Okay. 50 дугаар маань. Чи юу байцаана орцсон шүү. Юу байцаана? Юу байцаана? Нам юу вэ? Синдрен. Нана вэ? За, зөчнө танилцуулаарай Синдрен. Юу? Өөрийгөө танилцуулаарай. За, өөрийгөө танилцуулчих. Тий, тий, тий. За, хай, намайг Нана гэдэг. Тэгээ жинхэнэ нэрийг болохоор Нам уу? Тэгээ дуудтал Нана гэж дуудаж байна. За, тэгээ яг өөрөө товч хэм бол тамирчин гэж явдаг. Тэквондогийн тамирчин. Тэквондогийн үндэсний шгшаагийн тамирчин гэж явдаг. Тийм ер нь бол тэгээд Монгол улсын төлөө зүтгэж тамирчин байна уу. Тийм мондог хүн орсон байна. Орж ийна өнөөдрийн цачнаар. За тэгээд юу ярих уугуурлаа. Шууд тэквондогоо гэл ярил өвчтэй. За тэгээ. Анх ер нь яаж энэ үр хичээлсэн бэ? Бүр багаасаа хичээлсэн үү? Яаж ийшээ орсон бэ? Гэр бүлээс нь хүмүүс яасан уу гэл те. За ер нь бол тэквондогийн спортоор одоо 7 дахь жилдээ хичээлж байгаа. 13 оноос эхэлж хичээлсэн. Тэгэд ер нь бол яг орсон түүх гэх юм бол жоохон садан. За яагаад тэгэхээр яг тэр үед чинь 13 он гэдэг чинь нэг найз охиныхоо 48 цаг хүчирхийлсэн нэг гэмт хэрэг гээд гарч ирсэн юм аа. Хүн үүсэн гээд. Тэгээд тэр үед чинь би ч жоохон бас нэг чилхүү тэгээд ээжтэйгаа тэр үед мэдээ үзэж байгаа сонин сэтгэлээр нэг хэсэг гарч ирсэн юм аа. Тэгээд за миний хувьд ерөөсөө эмэгтэй үеийн чинь би хамгаалцсуур. Тэгээд би ч өөр багаас амир хөдөлгөөнтэй ер нь тэгэлгүй чараасан ахтагч нартайгаа зодолдож нэг ноцолцсон. Тийм учраас ер нь спортын хүн болох хэвээр. Тэгээд ялангуяас туйлзуур сэлэм юм уу, тэквондо юм уу, гүү чараадаг юм уу, ямар нэг спортоор бол заавал хичээл хэрэгтэй. Тэгээд гэж бодоод хоорон ярилцах гэхэнгүүд нь би шүү тэквондо гэдэг гэсэн аахгүй. Тэквондо жоохон бие хамгаалц сурмаар байна. Тэгээд ирээдүйд яах чинь вэ? Ер нь бол анх шатны мэдлэгтэй бай гээд. Тэгээд яг тэр үед 19-50-аас залгаад ойрхон тэквондогийн клуб байна уу, салбар байна уу гэж мэдээлэл аваад яг тэквондогийн клуб анх бол зүгээр сонирхчдын журмаар л эсэж орж исэн. Тэгээд яг анхны тэмцээн уралдаанд ороод гайгүй бас чамгүй амжилт үзүүлсэн болохоор тэгээд яг ээж таа заа би яг энэгээр л амжирах хэвээр байна. Энэгээр хоолоолж идэх хэвээр байна гэж одоо. Тэгээд ер нь бол яг энэ спортоор бол цаашдаа тууштай хичээлсэн жилч болно. Чам тэгээ яг тэквондогийн яг юун таалагдчихсан бэ яг дөнгөж ихэнд суралцаж хэлж байхад. За яг зал руу орсон чинь ингээд бүгд ингээд цагаан бүснээс ахуулаад цагаан шар, ногоон, цэнхэр, улаан гэдээ хамгийн дээд нь хар бүстэй байхгүй юу? Тэгээд айгүй тийм зэрэглэл өөр дээр дор гэх юм жишээлбэл одоо би цагаан бүстэй ингээ ах тэквондод орж байгаа шүү дээ. Тэнгүүд дээдлийн шар ногоо ингээ хар бүстэй ах гişнэр дээр ингээ мэдлээ тий. Сайн байна уу? Сайн хамраарэ гэл жишээлбэл багштай жишээлбэл сайн хамарсан огшоо гэдэр гээд ер нь тийм хүндлэл нэг таалагдсан. Тэрнээс үл ингээл яг уу ямар ч хүн гэл жишээлбэл оо би тэквондогийн тамирчин юм чи ингээл та нар надад хүндлэл үзүүлэх ёстой. Бара надаас айх ёстой ухааны тийм одоо ойлголттой байж болно. Гэтэл бол ер нь бол тэквондогийн спорт бол тэр тусмаа илүү даруу төлөв байд юм бэлээ. Тэгэхээр ер нь бол тэквондогийн спорт бол хүндлэл гэж яригддаг. Дотроо яг энэ хүндлэл нь бол надад их таалагдсан. Яг энэ тухай үед нууц шил хідэн настай байсан бай. Яг анх орж авахад 12 настай байсан. Тий 12 настай. Яг хөөрхөн гоё хөөрхөн үе дээрээсэн шүү дээ. Яг хөдөлгөөнтэй. Эд хөдөлгөөнтэй. Би ч энэ нөө багада дуу, скит, мскит ямар нэгэн тийм гүүч хараад юм бэр амар дуртай нэг окточ нүүр гар хумс хумсаа боддөг шүү дээ. Тийм байхгүй тэгээ шууд байрныхаа банд нартай гарах уу гарыг л орцондоо Minecraft тоглоноцаараа. За за тэгвэл дуугаа гаргаад дуугаа гэл тэнгуү дуугаа авал ээж авд хэлэхгүй нууцар зайсан ингийн бурхантай хөшөмшөд тойрч морчвол. Орой өглөө 9-оос гарч ирсэн орой нь 12 мар 2-г ороод ирчихдэг. Ер нь жоохон хүнд гар. Зөө зөө зөө. Ишүүд байсан уу? Тийм нилээ ишүүд. Том бай юм байна шүү дээ. Тий. Гэтэ бас гайгүй. Надад ч бас нэг эмэгтэй найзууд байгаа тийм. Яг ингээд тэквондогийн спорт, тулааны спортоор явдаг мөртлөө би чинь баг эмэгтэй найзуудаас илүү эмэгтэй л гээ. Хүм мэдж байгаа хүмүүс нь мэдж байгаа. Би бас амар тийм яг эмэгтэй л тийм одоо сая яг юм яриад сууж хахад эмэгтэй л зөөлхөн тийм инхри амар санагдлаа тийм нэг юм хөөрхөн юм аа. Тэврээд аммаар. Тэгэд яг мэдгүй хүмүүстэй тэквондо нь яг ямар ялгаатай юм яг Хамгийн ойлгож байгаа бол Японоос уу эсвэл өөр Солонгос юм биш үү? Солонгос гэж байна уу? Нөгөө Тэкен тав дээр нэг ганц солонгос гэдэг гэсэн чинь тайквандо гэдэг мэдхүү. Би тэрнээс тайквандо мэддэг байсан. Зөвхөн хөл оролцдог тий. Тайквандогийн спорт бол солонгосын үндэсний спорт гэж яВДэг. Тэгээ ер нь бол солонгосчууд бол яг энэ спортоор дэлхийд бол дээгүүр яВДэг. Яг жишээлбэл бага ангийн цэцэрлэгээс нь ахуулаад дээш нэг сургууль хүртэл байн заачт юм билээ сургуультанд нэгдэг. Сургуулийн хөтөлбөрт нь байдаг тий. Албан ёсоор байдаг. Тэгээд ер нь бол өрч ивлээ.
Юугаараа басад одоо энэ тулааны спортууд чинь янз янз за таэквондо гэж байдаг. Өөр чинь бас нэг гээд штэ. Тийм ITF гэдэг байхгүй юу? Тэр нь болохоор олон улсын таэквондо гээд жоохон зэрлэг. Зэрлэгдүү жоохон зэрлэг зөв. Нүүр мөрлөн зогчтдаг. Тийм. Манай таэквондо ч болохоор яг дэлхийн таэквондо гэж явдаг. Одоо нөө нэг шинжлэгдсэн гэх юм уу? Одоо арай классик гэж ярьж олно тийм. Одоо тэмцээний уралдаан гэх юм бол нэг тийм цахим электрон системээр явагддаг байхгүй юу? Жишээлбэл нөгөө боксч ч одоо нөгөө нэг элт давуу зодж яснаа үеийн төгсгөлд нөгөө хүнд нь ялалт өгчтэй шүү дээ. Жохон булгаатай гэх юм уу? Манай тахундык спортлохоор харин шудраг нэг тийм цээжиндээ нэг хамгаалт өмсчдэг. Тэгээд толгоон дээр малгай. Тийм өмсчдэг. Цэрэн дээр нь болохоор оноон гарчдаг байхгүй юу? Яаж гардаг гэхээр хөлөндөө нэг юм аймс өмсчдэг. Аймс нэм чиптэй. Аа, тийм үү. Одоо жишээлбэл би 49 кг тулалддаг байхгүй юу? Тэнгүүд 49 кг-ийн эмэгтэйчин гэх юм бол цээж рүү 24%, толгоо руу 3%-аас дээш өшгөх юм бол оноод тооцогдчихдаг. За жишээлбэл би ингээд цээж рүү 24 өшгөх хэвээр байтал 23.9 ч юм уу тий. Тэг өшгөх юм бол оноон тооцогдчих гарч ирэхгүй. Тэгэхээр ер нь бол илүү шудраг, дээрэс нь илүү ойлгомжтой. Аа тийм. Тэгээ ерөөсөө л цээж рүү толгоо руу зохино гэсэн хоёр л тийм гол байгаа юм байна шүү дээ, тий. Цээж рүү өршөглөн цээжний одоо аймхаа яд нь шүү дээ. Аймхаа дээр гараараа зохиж болно. Тийм толгоо руу өршөглөж болно. Аа толгоо руу зохиж болохгүй. Тийм. Нөгөө хүний толгоо ингээш хөлн шүү толгоо руу ирж ийн гэв харандаа тэгэхээр айгүй аймараа дээ. Тэгээд 2 минутаар 3 үе гэж авдаг. Дундаа 1 минутын амралттай. Тэгэл яг тэмцээ уралдаан дээр хожиж байх юм бол нү цаг нь явж өгөхгүй. Хожигдчихвэл цаг нь бүр амар хурдан өгөр. Тийм. 2-3 минут. 2-3 минутаар гэдэг 3 үе. Ер нь бол 6 минут тулгаа мэн гэсэн үг. Тийм. Тэгэхээр одоо энэ тулааны спортууд, энэ спорт зөвхөн таэквондо л олимпиад байдаг үлэн. Тийм, таэквондо олимпиад. Таэквондо, бокс хоёр л олимпиад байдаг шүү дээ. Тэгээд бусад барилдах юм чинь жүдо байдаг шүү дээ. Тийм. Тэдэрт нь болохоор арай өөр байлтай. Тийм, барилдаа бол шал өөр шүү дээ, тий. Зүгт юу юу ч хэлээ. Хөнгөн. Тийм. Ямар бүх хүлээ. Чөлөөт бүх. Чөлөөт бүх. Тийм, чөлөөт бүх. Нэрээ тулаан тулааны тийм бокс, таэквондо хоёр л байдаг байх гэж бодчих юм. Харин тийм ээ, тий. Тэгэхээр бас амар өөр байх. Тийм. Дэлхийн камерсан том спорт л та, тий. Тулааны төрөл тэгээд би ч нэг юунд явж үзчихсэн юм аа. Яг энэ Азийн энэ спортууд чинь яг юм хүндэл гэдэг юм амар чухал. Би нэг би юунд явснаа мартцсан. Юу илээ нөгөө сэлэмтэй чи. Тойл зуур уу? Биш юу илээ. Тойл зуур нэрээ юу юм. Тин кендо. Тэг кендог олимпиад оруулах талаар амар яригдэж маригдаад байдаг ус. Кендо ч хаанхын спорт лээ? Япон баха. Япон юм. Япон тий. Бас яг ингээл амар олон юм өмс чинь тэгэл ингээл би биндээ ингээл хүндэлтэй яагаад дээр дороо сууж муудаг тийм юм бас амар таалагдчихсэн. Чиний тиймд яваадсан тийм. Дитатуртай. Тийм дээ би дийлэн удаан яваагүй тийм. Айгүй хэцүү юм бэлээ. Тулааны юу ч хүнээс айгүй их юм шаардах юм бэлээ. Тэг юм хум сайн идэж очоогүй нь ухаалдаж унж байсан шүү дээ. Гүйж аваад өөр амар ингээ хүнд хувцтай бэлтгэл хийдэг. Тэг нилээ хүнд те. Тэг мод зоо. Нэх олон юмтай. Тэгэд модоо ингээ зүүн гараараа илүү давуу цогтөг. Тэг баруун гараараа чиглүүлдэг. Төнгүүд нэг сольтой зүүн гартай. Тэгжсэн. Толгон дээр нэг юм зөв өмсөд өгдөг. Тэг толгон дээр нэг юм амар. Толгоор нь бас цогтөг. Толгоон дундуур нь цогтөг. Oh my god. Хон дундуур нь ингээ цохиж анаа гэдэг юм билэ. Тэр бас их гоё спорт байсан шүү. Ерэн спорт айгүй гоё. Хүнийг яг дүү хүмүүжил сургадаг тий. Яг чи яг тэгж боддгоо. Юу гэж боддгоо вэ? Тий, спорт бол яг биеийн хөгжил гэхээс илүү бас хүний сэтгэхүйд бол нэлээд өөрчлөлт оруулдаг. Тэгээд ерэн бол спортоор хичээлдэг хүмүүс бол нэлээд алсын араатай. Одоо өрмөгтэй байхгүй юу? Ерэн бол тий спорт бол шил өөрчлөлтөө ялцчихгүй. Харин тий яг спортоор хичээлсэн хүүхд төртөл тий том болохдоо өсөж төрнөхдөө хүртэл бас арай өөрөөр тэх бах тий. Тэгэхээр ингээд хүний үг сонсоод сурчдаг болно. Үг даа сурчин. Тийм. Харин тийм. Одоо ер нь хідэн насны хүүхдүүд хамгийн багадаа явж гин. 12 ер нь бол доотлох бах тий. 12 ч юм бол яг гоё идвэ штэ. Манай Монголд ч одоо хідэн мянган ч юм мэдгүй мэн амар олон хүүхдүүд ялангуяа тахмын спорт хичээлдэг. Яг одоо залуу спорт, шинэ спорт гэж яВДэг Монголд. Тийм. Хамгийн бага нь 5 настай. Оо яс хөөрхөн. 5 наснаас ахуулаад тэгэл ер нь болд тийшээ. Яг ид алалцдаг насны хэм бол 7-оос 12 нас мас ч юм тий. Тийм. Тэгээ жишээлбэл нэг тэмцээн уралдаан болгонгууд нэг тэмцээний дор ээж 2000-аас 3000 тамирчид оролцдог. Пүүх. Тэстэн нэрээ бөө юм болно шүү тий. Тэгээ одоо олимпиад юу нэрэх гэжсэн нь энэ жил олимп нэг жил хойшлогдчихлаа шүү тий.
Уг нь бол Олимпийн эрхэн тэмцээн гэж байдаг байхгүй манайх. Тэгээ яг нөө нэг уг нь бол Олимпиад бол жинжингийн эхний дөрөвт жагсдаг тамирчид нь автоматар ингээд ногоон картаар орчдог байхгүй юу? Яг монголчууд бол жоохон тэр зүйл нь боломжгүй. Жишээлбэл би яг тэгээ эхний дөрөвт орохын тулд бол дорож жилдээ 20-30 тим олон улсын тэмцээнд оролцож байж медаль авч байж тэгж оноогоо цуглуулж орно. Яг тэр бол яг Монголын хувьд бол жоохон боломжгүй. Санхүү эдийн засгийн хувьд ч тэр ер нь тэгээд нэлээд боломжгүй. Тэгээ ер нь бол ингээд Азийн 5-5-д нэг тим Олимпийн эрхэн тэмцээн гэж болдог. Тэр тэмцээнд нь жишээлбэл би 49 кг Олимпиад оролцмоор байна гэд 49 кг Олимпийн эрхэн тэмцээнд ороод алт юм уу? Мөнгөн медаль авах шууд Олимпиад орох хэрэгтэй. Оо зөвхөн хоёрхан медалийн л медаль авсан л орох юм уу? Тэрвээ би хүрэл медалийг дээр авчих юм бол Олимпийн эрхт бол орч чадахгүй. Оо ямар хүнд юм бэ? Тэгээ манай тэмцээн сая 4 сард байсан. 4 сарын 10-нд байсан юм уу гэнэ. Юу вэ? Саяхан байсан өнгө болох юмсан шүү дээ. 8 өдрийн юм. Миний төрсөн өдөр 4 сарын 10-нд байхгүй юу? Тэгээ би чинь оо за за төрсөн өдрөөр тэмцээнд орох юм байна. За яста баярлах нь уу, уйлах нь уу, яах нь уу гэдэг. Тэгээ ямар excited байсан чинь нөгөөд нь cancel дээд 6 сар хүртэл хойшлогдсон. Тэгээ одоо бас 6 сард яг болох үг нь бас тодорхойгүй. Хаана болох хэвтэйсэн бэ? Жорд юу лээ? Узбек. А Йордан болох хэвсэн байх тий. Тэр чинь Африк үлээ. Үгүй Аз доор. Аз тивд орно. А Египт эдрийн тэнд дэдэг билүү? За за нэг мэдэхгүй бай. Оо тэгэхэр жаг хэцүү юм а тий. Одоо би сая нөгөө онгоцоор ирж байхад нааш ирж байхад би нөгөө параолимпийн тамирчидтай хамт ирсэн бохгүй юу? Аха. Бас юу н тэмцээний цоцлогдсон. Тэр бүр яг жинхэнэ параолимп байсан гэлгүй юу лээ. Яг ингээд гар хөлний бэрхшээлтэй хүмүүс. Тэг ингээд цоцлогдчихлөө. Ингээд одоо бүтэн хэдэн жилийн хөдөлмөр ингээд хизээ яах нь мэдгэдэггүй ингээд. Тэгэхээр тамирчидд бас амар хүн дээр цохилт болж юм тийм бүх юм олимп цоцлогдно гэж боддоо ча. Хоёрдугаар дайнаас хойш нэг ч удаа цоцлогдаагүй гэж хэлсэн шүү дээ. Дэм ёо Япон бүр амар байгаа хаа. Тийм ялангуяа Токио 2020 гээд бүр хүмүүс бүр нилээн өндөрлөлттэй байсан. 2020 тий. Тэгээд Японд тийсэн ч харин тэ хойшлогдчихдаг. Гэтэ яг хойшлогдвол бас нэг бол бодлын давуу талтай. Бас илүү өөрийгөө хөгжүүлэх бас боломжтой боломжтой тий. Яг хөө дөнгөж одоо жишээлбэл би Олимпийн эрхээ авчих юм бол бас надад дахиад нэг жил байгаа юм чи нэг жилийн хугацаанд бас хичээж болно. Яг бас яг ингээд ихний дөрөв ранкаар орсон лаглаг тамирчид нь бол А харин юм алдчих гад байсан амир юм шүү дээ. Тэг нэг бодлон бас хэцүү. Яг л тэгээд бид нарт бол даваа талтай. Бид нар таа бодлоо сайн байна. Босно хамаагүй. Тэг манай нөгөө саксны октод ч уг нь бас олимпиад орох эрх хатсан гэсэн шүү дээ. Тэр октод одоо тэгээд яах юм бол бүтэн жил бэлтгэл хийдэг байх та тийм одоо. Жилийн турш яг форм алдахгүй гэж өдөр болгон бэлтгэлээ хийх байх та. За чи ингээд олимпиад орох эрхээ аваад ингээд явахаар болох юм бол хөрөнгө мөнгөний тал дээр жишээ нь яг уу ус тусалдгуу эсвэл тэгээл хуваарай л бүлт олимпиад орох гэж байна шүү дээ тий усаа төлөөлөө усаа төлөөлөөд олимпиад авч юм бол мэдээж ус бол бүх зардлын бүгдэнгийн даа а хэрвээ зүгээр нэг олимпиад эрхэн тэмцээн биш зүгээр олон улсын тэмцээн ч юм уу тий а гэтээ энэ бол шгшээ багаас хамаарлалгүй шүү заяа хэрвээ би шгшээгийн тамирчин биш байсан бол гадагшаа олон улсын тэмцээнд нарт бол өөрийнх нь зардлыг дааж явах юм тий шгшээгийн тамирчин болохоор олимпиад эрхэн тэмцээн биш ч бай олимпиад ч бай өөр тэмцээн ч бай ер нь бүх зардлыг бол шгшээ багаас даа а ер нь бол улсын тамирчин гэж тий тэгэл ер нь их том мундаг байна шүү тий би чин тэгээд 17 онд ах шгшээ багт хэлсэж орж исэн 16 наснда тэр хүртэл бол яг 4 жилийн хугацаанд бол гадагшаа тэмцээн уралдаанд бол яг өөрийнхөө зардлаар цэвэр явдаг гэсэн. Тэр бас жоохон хүндрэлтэй байсан. Харин тийм байна тий. Шигшээ багт орохын тулд яах хэвтэй вэ? Сайн амжилттай явж ийж юм бол тэгээ цаанаас нь за энэ намуу их сайн явж байна. Шигшээ багт оролцъё гэдэг юм уу чи шалгалт оноо өгч шалгалт малттай одоо яа. Шалгалт малгалт гэсэн юм бол байхгүй. Яг хөө манай Монголын хувьд бол яг эмэгтэй тамирч ер нь бол жоохон цөөн гэх юм уу. Яг миний үеийн тамирчд бол жоохон тийм цөөн байдаг. Тэгээд яг тэр үед бол би ингээд тэмцээн уралдаанд тодорхой хэмжээнд яваад амжилт үзүүлсэн болохоор бас намайг цаашдаа хичээгээрээ гээд шишээ багаас бас шишээгт орсон. Одоо шишээ багт нэмэгтэй гişүүн байхгүй юу? Багхгүй би ганцаараа. Хатуудаа. Шишээ багт нь одоо таэквондогийн шишээ баг гэсэн үг шүү дээ. Хэдэн хүн байх вэ нийт? За манад яг альбан ясны гэх юм бол 6 эрэгтэй байгаа. Тэгээд би ганцаараа нэмэгтэй. За яг хоо тэгээ бусад бэлтгэл хангагч эднэр хэм бол дахиад цаашаа нэг 15-6 дахиад эрэхтэй хөхтэй таха. Йоо. За ээж аав нар сонсч байл. Хатуудаа гэж таэквондод бэлтгэнэ штэ шүү 6 настад нь оролцохгүй дээ. Тий, тэгэл хамгийн баг манай бэлтгэл хангагч бэлтгэлийн хүмүүс чинь тэгээ хамгийн баг нь 15-тай, хамгийн дээшээ хөгш нь 25-6-тай. Тэгэл дунд нь би яг газар эмхтэй. Тэгээ ер нь тэднэрийн ханд дунд явчихаар
эмхтэй ч биш, эрэгтэй ч биш, эрмэгтэй гэж яах вэ? Тэгэл хаяа нэг шинэ жил мэл болно шүү дээ, тий? Тэнгүүт нэг даашин цумаашин зэсвэл нэг зууны дэлгэр цагт нэг жоохон нэг эмхтэй хүн л болсны хаа нэг өндөр өсгөд мөсгөд өмсөнгөт хүү чи чи эмхтэй исэн юм биш гэж үү? Намаагаас нэг чоохон цаашлуулах байгаад. Тэгэхээр ер нь бол бас Октод таквандо хичээл бол уг нь шанс бол амарх байгаа юм тий улсын шигшээ багт орох. Манайх чинь сонирхолтой юм аа. Намаг анх шигшээд орохос өмнө 2 их чсэн. Тэгээд тэр 2 их одоо нас нь 28 шүү дээ. Тэгээд бас яг тамирчных нь карьер нь яг дууссан гэх юм уу. Тэ араас нь би яг орж ирээд. Энэ яг айгу хэцүү асуудал тий. Ер нь 30 төхөөл ер нь тамирчны нас ингээд дуусчих юм шиг байна. Бид хоёрын одоо тамирчин байсан бол ингээд дууссан. Тэр тоса яг эд нас нь гэх юм бол 19-с 23 4 хүртэл. Яг гэхдээ бас ер нь эмэгтэй хүн гэдэг чинь бол тэгэл мэдээж амьдрал зохион өрөвдөлттэй олон гэд жоохон бас тамирчны нас нь бол эрэгтэй хүнээс хайрцангуй бага богино хугацаанд байдаг. Яг эрэгтэй хүн чинь яг тэгэл хүүхдтэй болсон чинь тэг хамаагүй ч тэг хамаагүй шүү дээ. Тийм 29 30 муу ч байна уу. Тийм манай тас яг манай тахундын спорт бол одоо 91 оны ч 29 дээ юу? 29-тэй. Оо, 91 биш 88 оны хэвсэн. Тэгэхэр чинь 29-тэй 32-тэй. Хятадын тамирчин байгаа хгүй юу? Тэр ихч болохоор Бээжингийн олимп 2008 оны олимп, 12 оны олимпийн авраг. Тэгээд 16 оны олимпт ороод хожигдсон. Аа за. Тэгээд ерөөсө тэмцээн уралдаанд орохгүй байж байгаа. Сая өнгөрсөн жилийн 19 оны дэлхийн аврагт орж ирсэн мөнгөн медаль авсан. Тэгээ дунд нь хүүхдтэй болсон. Тий. Тэгээ дунд нь хүүхдтэй болохгүйгээр буцаж орж ирж тэмцээний уралдаанд ороод одоо Токио 2020-ийн эхний ранкараа дүрт ороод олимпиад орохгүй болсон. Найс. Гэтэ ер нь бол нас цаадгүй өстэй тий. Тэдээс доош маш гэсэн юм байхгүй шүү дээ. Яг уу гэтэ 16-аас дээш гэж яд яг насан туршийн тэмцээн. Тэгэл дээшээ бол хамаагүй. Энд гэтэ тэгээ дараа нь ингээл яг 28 29 үрчээл. За ингээ эргээр бодоход 35 хүртэл тамирчин байлаа гэж бодоход хэцүү юм тий 35 чин зарим карьераар бол одоо манай карьераар бол дүнгэж эд эхэлдэг үү шин тий ингээ суудаг хүмүүс чинь одоо ингээ хин ч шүүж байгаа. Тэгэл яг жишээлбэл би ингээл 7 өдрийн 6 өдөр байнг тогтмол бэлтгэл хийдэг аахгүй юу? Яг тэмцээн уралдаанд бэлдсэн үед бол 7 өдрийн 6 биш 7 өдрийн 7 өдөр өдөрт 3 удаа бэлтгэл хийдэг. 8 цагийн бэлтгэл. Тэгэл яг ингээд амар өндөр хчимтэй бэлтгэлтэй байж үзэж байгаа сая ирээд карантинд 14 хоног байж байгаа. Тэгснээ гэхдээ дахиад өөрөө 14 хоног тусгаарлаа. Ахаа. Заалнда бэлтгэлээ гэхээр бэлтгэлийн заалыг ингээ хаацсан, орхиг хөрвөлсөн. Тэгэл ер нь гэхдээ ингээд байцсах газар алдахгүй дүү тэгэл нэг хаяа нацсан чинь пинчлэгээ гаргана. Тэг яг ингээ баян бэлтгэлтэй байгаад тахаар гинт юм хөдөлгөөнгөө байгаад тахаар айгу хэцүү байт юм байна. Жохон давчдаг. Бүр яг full time job биш те 8 цагийн бүр 7 өдөр гэдэг чинь нь бол бүр амар хэмжээтэй байна. Чи бүр амар хийдтгүү аа. Ийм амар хөдөлж байгаа юм чинь тэрийг буцаа олж авахгүй болох юм. Ер нь бол те ер нь бол иднэ гэдэг. Тий, иднэ, иднэ гэдэггүй. Яг тэгэл эрэгтэй тамирчтай хам байжгаад одоо жишээл буфет дэжтэй өөртөө хооллох ч юм уу. Дундаа нэг мах шараад идчих юм уу, тий, солон солны газар очингууд л тэднэртэйгээ өрсөлдөлт төрүүлж идэл нэг мах олчгоо төрүүлж авахгүй л сүултээ тэгээ муу зан сурчдсан байлээ. Тэдний дунд байсараагаал хурдны иддэг болчдөг. Ихэддэг болчдөг. Тэг гэр мэртэ хоол идэнгүүт, ээж автаа хоол идэнгүүт. Юу юг идэд дуусах чинь. Юу юг идэж дуусахад дараагийн хоол руу зүтгэчдэг, муу зан сурчдаг. Тэг чи чи яагаад гом баг ирэхгүй юм шиг дээ. Ааваас ихэддээд нь ухаа тэг яриад авч. Тэг би буруугүй, манай ах нар л буруу таа гэв. Ёо, яа, тамирчин хүний амьдрал. Тэг ялангуяа эрэгтэй. Гэтэ яах вэ? Ихэддэг гэж таргалахгүй. Буцаагаад нөгөө нэг олон цагийн. Харин тэг угаасаа тэр их энерги чинь буцаагаад нөхөхгүй бол чи бүр тураад баларна шүү дээ. Тэгэхгүй л бол тэг бас хоолноос гадна хажуугаар нэмэлт бүтээгдэхүүн уурга амин дим ингээд тийм авахгүй бол тэг тамирчид чинь хөлсөөр амин дим алдчихдаг. Харин тэг буцааж авахгүй бол тэгэл над захын жишээ хатаг матаг тий би сүйд нь ялангуяа хаврын үйлрэл тэгэл тиймэрхүү зүйл бол их болно. Би тэгээд сая бас 2 сард халуун ор Индонези явчихад байсаахгүй юу? Тан тийм байсан тий. Тэгээд 18 9 оны бэлтгэл байж байгаа. Тэгээд хатгандаа байруулад тэнд чинь нөө зүгээр л зогсон гот нь хөлрөөд байгаа юм чинь. Тэгээд бид нар чинь тэнд тэр зүгээр зогсоо хөлрж байгаагаар хажуугаар нь хүнд ачаалтай бэлтгэл хийгүүт бүр нөө усан болгон болтлоо норж байгаа юм чинь. Тэгээд нөө нэг хол газар амин дэм авч явж чадахгүй хатгандаа байруулад сүмдээ бүр боо юм болоод одоо арай л гайг болчихно.
Тэр тэгэж олон улсад бэлтгэл хийх нь ер нь ямар давуу талтай вэ? Ер нь бол нэлээд давуу талтай. Жишээлбэл одоо бид нар чинь эндээ ингээл нэг 4 амны хадунд хоорондоо бэлтгэл хийсээр хагаад нэг нэгнийхээ одоо арга барил мхийн одоо мэддэг болчдөг. Өө за за би одоо барунгаар өршгөлнгөө тэр хүн одоо ингээд хариу зүүн өлөө өгнө гэдэг мэддэг болчдөг болохоор сүултээ ингээд бэлтгэлийн одоо левел одоо ахих шат нь бол ингээд харцсангуй саарчдаг. Тэнгүүт яг ингээд гадагшаа одоо гадны баг тамирч тэгээ санал хүсэлтээ явуулаад бид нэр та нартай 14-өөс нэг 21 хоногийн хугацаанд бэлтгэл хиймээр байна гэд тэд нарт ч бас олуулаагаа штэ тэд нартай ингээл тулаан юм уу sparring хийгэнгүүт мэдээж окей шал өөр хүнтэй ингээд тулалцчих гэж бас цочроо олно штэ юу вэ би чинь юм бэлэн бол баг өөрийгөө басаад ийм үе юм бахтаа гэж мө гэд очиход тэгэл зодуулна зодно гэх яз болж юм чи тэгэл ер нь бол туршлага солилцсон тийм нэлий сайн Индонезид өөр эмхтэй таквондочд байсан уу? Индонезид баг за жишээлбэл тэр бэлтгэлийн заалт 30 хүн байлаа гэхэд баг 20 эмхтэйсэн. Тийм. Ямар сонирхолтой. Монгол Монголчууд эсрэг ойлголт нь зодоон зүдэн гэхээр шууд эрэгтэй хүн гэдэг нэг юм далд тухамсарт юм байд юм байна тий. Тэгээ охтуудаа ингээм тэмүрхэмд явуулахгүй балет малетанд явуулдаг. Тэгэл нөгөө охтуудтай Би чинь ганцаар охин шүү дээ Монголоос. Тэгэл өстө 20 эсрэг ганц гэл 14 орны. Чандста мангар таштай байна. Харин 20 илүүд гэсэн. Пам пам па. Тэгэл өстө нэрэ 20 үнтэй чи 20 өөр эсгэл байгаа юм чинь тий. Тэгэл гайгүйсэн чинь лаг өндөр бэлтгэлтэй норм гой таарсан байсан чинь тэгэл ирэл навсансан да. Яа нада балан. Одоо тэг ямар нэгэн сураг ажиг байна уу? Дасгалын юмнууд, спорт заалнууд онгох. Гэтэ нөө нэг фитнес жим заалнууд онгоцсон гэдээсэн шүү. О тийм үү. Тий. Гэтэ нөгөө хоорондоо 10 метрийн зайтай байх. Төөрөмжн дээр бэлсэл багтах юм уу? Би фитнес чинь тэгэл 20 20 дээр. Харин тий. Тэгээд нөгөө ёо гэд нар 10-аас дотгошоо тийм сургалтын тийм фитнесүүдийг болохоор нээгүй тийм газруудыг нээж байгаа юм билээ. Аа за ашгууд тийм байлгүй дээ. Тэгэл яг хоо фитнес юм төөрөмж дээр нэг нэгс 10 метрийн зайтай тэгэл тасгалуудаа хийж болох юм шиг үлээ. Бид нарын заал харин болохгүй юм шиг үлээ. Бид нар чинь яг юу 10 метр хоорондоо зүгээр контакт спорт болохоор тийм. Зүгээр нэг агаараар амсгалж авч хоёр нүр хоорондоо тулцсан. Тэгэхээр бас боломжгүй юм л. Одоо тэгээ яана ингээ бэлтгэлээ хийж чадахгүй ингээд. Тэгин гэтээ айгу би гэртээ нөө бэлтгэлээ өөрөө хийж байгаа. Тэгээ манай багшааг нь бид нар лөө 7 хоног болгон бэлтгэлийн нэг тийм төлөвлөгөө явуулчихдаг байхгүй. Тэгэл за нэгт өдөр нь гэрээ хангадаа ч юм уу саадан дээр нэг тэгж гүгээд та сунгалт монголтой хийгээрээ өдөр нь гэртээ биеийн хүчний гойны дасгал мөрхөлний дасгал гэдэр гээд тиймнүүд тоотой өчтдөг бид нар тэрийг нь хийгээл багш руугаа нэг хөлсө гарч байгаа зураг явуулаад юм баталгаажуулсан маа ихтэй тэгэл явчихлаа. Одоо ерөөсө дэлхийд аяраал видео коллчд авсан шүү ёо. Онлайн сургалт мургалт харин тийм хичээл мичээлч гэсэн одоо 9 сарын нэг үртэл хаачлаа шүү дээ. Тийм. 9 сарын нэг үртэл хаацсан уу бүр? Бүр хаачлаа шүү. Цэцэрлэг мцэрлэг бодаа. Одоо тэгээд манай нэг их чиг өгөн цэцэрлэг ажиллуулд энэ тэгээ гайхацсан л гэж хэлээ. Тийм. Одоо тэгээ яах ч юмстэй. Манай төв бас 5 настай байхгүй юу? Одоо бүр ангийнхаа хүүхдүүдийн нэрийгч мартсан. Дүү чи бас спортоор явъя гэж бодож байна уу? Чамаас жоох үлгэр дүрэл автдаг уу? Оо тийм. Манай дүү чи аягүй сонирхолтой шүү. Бас ерөн бол тэл хөл гар нилээн өвсөрч цогцддаг. Тэгэл гэртээ надтай зүгээр ажихаар зодтолтыг намайг хай өддтий. Байж үж болохгүй юу? Нэг хуруугаар ингэж нэг чимхэг шиг болоод яасан бэ гингүүт? Хойло зодтолч яа би өвдөд байна гэл. Тэнгүүт бичт яг өөрт нь тарвал хөнгө өшөлж мөшөлдөө. Мэгцэхнүүд заагаал те. Манай дүүхтэй ер нь спорт хийсэн илүү айгууд нэг урлаг талтай гайгүй. Цаа чи нөө кейпоп би өөр кейпоп улаан ногоо фэнаа харин дээ штэ. Адэрлэр ярина. Тингүүт чи чинь гэл хоногийн 24 цаг би хажууд нь ингээд тогтмол үзчихэж байгаа юм чинь. Тэгсээр манай дүү сүлдээ өөрөө шууд ээж хуцаар тэр одоо хамт би ч өөрөө BTS-ийн фэн гэж яддаг. Тэгэл BTS-ийн бүх дуу мууг нь харчдаг. Тэгэл эхний хэл чинь нэг уцаараа яг нэг клипийн нүдэд цавчлахгүй их л харан зам манай дээ амар зү юм уу. Тэснэ за гэл видеогоо үзчихсэн аа дараачих тэр нь тавиа шууд өөрөө бүжгэлэл хэл шууд цэжилчихэ. Тэгээ сүултээ би чин тэгэл баян тэг уцаараа тэрийг үзэл байх чадахгүй шүү дээ. Тэгээ хажууд нөгөө утсан дээр нөгөө дуугийн тавьчихдаг сүултээ би чин баг өөрөө залхаад баг үзээ ядчихнаа нэг тийм удаа болооч ухааны ярих гэдэг юм шүү дээ. Тэгээ ерэн бол бүжгийн талтаа цачаав яст. Хичэн буй хичэн буй. Аав ээж нь ер нь хэр дэмждэг оо одоо ингээд яг тамирчин болгоод явах чинь хэр ургийн аяж амнар ээж ингээд хэлсэн шүү дээ. Амьдрал хэцүүштэй, амьцүүштэй гэж тэгдэгэл байх
танаа аав ээж ер нь амар дэмждэг юм шиг байна тий. Тий, манаа аав ээж чинь баг надаас илүү баг намайг баг. Оо яс хөөрхий. Олч гад дий. Манаа өөрө тамирчин байхгүй юу? Аа, тий манаа хөнгө атлетикийн тамирчин олон хэмжээний мастер тий. Гүүж хараадаг. Тэгээ би ч анх такундыг спортер хичээл хөлсөн мөн аавыгаа дагаад бас хөнгөнөөр 2 жил гаруй хичээлж ирсэн. Тэгэл яг бэлтгэлээ явангуут цааш тоо миний их аавынхан гүцээгээгүй л гүцээгээрээ эдэргээл ээж болохоор хоол унт тал дээр бүх юм бэлтэж өгдөг. Өглөө жишээлбэл басангууд дандаа эрүүл гой гой хоолнууд амин дэмтэй олонуд хийж өгнө. Аа болохоор за миний хүү гүүхэд пүүзэн ямар байна? Өмсгөд одоо салхимтэрдгүү цамц мамц хэрэгтэй байна уу? Тэгүндийнх нь одоо өмсгөл нь яаж ийн, гутал нь яаж ийн гэдэг тийм тал дээр бол аав хариуцна. Аа бусад эрүүл мэнд хоол унтан дээр болохоор ээж хариуцдаг. Йоо, эсвэл хөөрхий. Тэгэл анхны тэмцээн уралдаанд явах гэж хахад л ингээл чамдаан дотор ээж ингээл миний авч автдаг хувц мувцыг бэлдэж өгдөг. Сүлдээд чинь дээл би өөрөө ясараа сурчж байгаа юм чинь өөрөө хувц мувцаа бэлдэнгүүт иш миний мох өөрөө ингээл хувцаа бэлддэг болчих гэж хэл намагаас цаашлал. Чи айлын том уу тий? Айлын баг. Дээр нэг ихтэй ахтай. Тийм. Тэг манайд болохоор их ч өгт. Аа, тавтай адилхан юм биш. Тийм, манай тавтай аваад адилхан. Тийм, тэгтээ бараг л айлын дунд гэж бараг явд энэ дөө дүүгээ харж өссөөр байгаа. Тэг жоохон ирэх талтай би. Аав ээж нь бол илүү настай талтай юм байна, тий? Аа, манай аав ээж 63, 64 оных. Аа, тэгэл ер нь бол намайг бүх тал дээр л дэмж дэмдөө. За яг заримдаа нэг банкэл хийгээд ахаар чинь жоохон ингээл амраал найз нөхдөд уулзмаас хэцүү юм байна шүү дээ. Тэнгүүд л ээж би халбарах гэдэг шиг байна гэж үгээд тэнгүүд халуун үзэл зүгээр энэ хоол өдөө яв гэж шүү бэлтгэл төв рүү орчих. Тэгэл ер нь бэлтгэлээ хийх байх юм бол бэлтгэлээ хий, яваа яв болохгүй болохгүй гэл надаас илүү баг миний өмнөөс очиж бэлтгэл хийчих гээд байд Тэгэхээр менежер аав яаж вэ тээ? Оо тийм, тийм намайг ч анх такундын спортоор яг тэр клубт илсэж орж байхад манай ээж баг 2 баг хөдөлж чинь 1 жил шахуу намайг яг хүргэж өгч авдаг гэсэн. Манай ээж нэг им тэр үчи iPad-тэйс ахгүй юу? Тэгэл нэг iPad-аа ингээл барайл бэлтгэл хийнгүүт ихлүүлээл ингээл бичдэг. Тэмцээн уралдаан нар ингээл бичдэг. Тэгэл яг тэр iPad-ын дээрх юмнууд ингээ харангуут миний нэг шар бүстэй, цагаан бүстэй нэг өөлж мөөлж байгаа. Тэгээд жоохон байх уу юм бичлэг мичлэг зөндөө. Багасаа л ээж мэж байгаа даагаал спорт төгтлөгцөн дөө. Йоо, өстө хөрх юм аа. Чиний ихтэй юу одоо тэгээд энэ спортоор бас хамт ирж байгаа гой гой юм. Би ч н хөгжил мөгжилтэй ирүүл энэ юм уу? Чиний вэ бол нэрээ үнэхээр супер ээ тэр ёо я бүр хэцэхрааш. Тийм. Тэгээд яг ингээд тодорхой хэмжээний булчин ингээд суучихаа ш над тийм. Тэгээд ингээд хөдөлгөөнгөө байгаа тэгэхээр ингээд тамирчин хүний би ингээд айгүй хувирамтгай байхгүй юу? Ингээд жоохон бэлтгэл хийгэнгүй байхгүй булчин сулраал баг ингээд жоохон ингээд илүү мах цахтай болж өөх мөхт болчиход тэнгуүтл талд харчиж байгаа юм шал өөр болчиж байгаа юм чи өө юу вэ ийм болохгүй штэ болохгүй штэ гэж шууд гэхдээ өөрөө нөгөө гиз саталт маталтаа игээл буцаал нөгөө хэмд очихгүй л хийж байгаа юм чи тэ айгүй муу зан сурчт юм бэл лорин дээрээ бүр яг нилэн бүр яг хөрхөн ийм урц бичлэг болохоор юм хийцэн байсан штэ одоо яг ингээд энэ гарын юм уу гэл гантил вантилтай яах вэ их үгээ тэр бичлэгүүд бас гоё байсан би бас ерөөсө тоодгүй байсан байхгүй юу тэгэд нөгөө залуу хүний би чин одоо 18 хортой үеч нь угасаал нэг айтайхан байдэн штэ цаанаасаал юм уу н хурдан солилцаатай тэг ингээ 25 даваа гараад ирэнгүүд илт мэдэгддэм байлээ ингээ хамаг юм удаашраад нэг хөгшөн шиг тэгтээ яг мэдэгддэм байлээ одоо яг 20-ны бүх биендээ анхаарад ингээ дасгал хөдөлгөөн хийгээд ингээ явах нь ер нь би ер нь тоодгүй юм чинт ингээ ямар ч би тэ body positivity гэж баддаг байж агаад Body positivity ч өөрө биендээ анхаарах юм байна гэж яг бодож эхэлсэн. Тэг би одоо ер нь гэртээ байхдаа бас та хэдийн тасгал одоо куш бас хийдэж штэ тасгалууд кушин чиний тасгал масгалыг хараад ингээд амхантаа хийж мийгээд байгаа. Тэр амар чухал юм байна гэж бодсон. Тэгээд өөртөө одоо тэтэрүү би ч гэсэн карантинд ингээд байгаа. Тэгээд одоо дуусчихын л та ашгүй нэг юм. Тэгээ гоё гэртээ бас ингэж хийсэн хоёр талаа нэг хайсан чи яг ингээ гоё байт юм бэлээ өөртөө ихтгэлтэй болж малаад ингээд нуран мураг тнийгээд бас ингээд би чангарсан юм шиг чангараад харин тэнгууд хоол моолндоо шууд анхаарч эхэлт юм бэлээ шууд чинь оо би ингээ ингэж хөдөлмөр гаргаж ингээ бие жоохон айтайхан болгож яхад хоолндоо бас давхар анхаарах хэрэгтэй юм байна гэд яг ингээ тгийж явд юм бэлээ тэгээд
гой юм бэлээ. Эрүүл амьдрамаар санагдаад байна. Би чинь тэгэл бэлтгэл хийж явахдаа юу хамаагүй идчихдэг байсан. Би чинь бүр чихэр шоколадны хөтэй ахгүй юу. Тэгэл бэлтгэл хийж явах цаанда бэлтгэлээ дуусаад нэг шоколад нэг газ дундаа идэр гэл. Тэр зангаад ингээ хайж чадахгүй яг энэ карантины хугацаанд идээдсэн чинь нөгөөд чинь харин таргалаад байдгийг ингээ тахгүй юу. Тэгэл оо за за би чинь ингээ хөдөлгөн хийхгүй л ингээ идэж явах юм бол ингээл буцаа таргалчих юм байна гэл. Хажуугаар нь давхар хөдөлгөн хийгээд дээрэс нь хүмүүс чинь ингээ яг миний нүг гизний булчин хараад ямар дасгал хийдийн заагад өгч тийм үү гэдэг тийм богино видеосэн чи айгүй олон хүнд хүрсэн шүү үү лээ гоё лээ тэгтээ зүгээр хийх юм байхгүй бүгд ялангуяа нэг эднүүд сурагчд тийм гэртэ агам чи ингээд бас хийсэн хүмүүснээс үр дүнгээ хуваалцаад хэлээ оо баг 7 хоног хийж ин болж байна одоо ч гарны дасгал зааж өгч өгөөч гэд хүмүүс айгүй айхтар тэгээд л Ханти яг ингээд айтайхан тайлбарлаад өчгөр хийгээ болоод идэм байлээ. Тэгэхгүй бол яг фитнест явахаар ер нь жоохон нөгөө баахан төхөөрөмж төр хийгээ сурчдаг. Гэртээ тэгээ яг яаж хийх нь жоохон ойлгомжгүй. Тийм байна. Тэгээд өөрөө тэг инфлюенсер хүн гэж боддог өөрөө. Инфлюенсер ч гэжтэй. Тодорхой хэмжээнд гэдэг яг уу бас Айгу олон хүмүүс дагддаг болохоор тэр хүмүүст айлуулах эрэг зөв хэрэгтэй зүйлээ нөхөхийн тулд тэгэл жоохон жоож инфлюенсер гэдэг. Тэгээ юунууд юм би бас амар үздэг шүү дээ. Бичгэн инфлюенсер. Нүүрнийхээ арчилгаа мэрчилгаа ингээд эдит дээр хийдтэртэй би бас амар үздэг шүү дээ. Би ингээд амар скриншот минь. Эний нь олж авъя юм авъя гэж скриншот хийж мэгээд явуулдээ шүү дээ. Тэд нар ч бас их гоё. Тэд нар бас урт дуртай ах тий өөрөө. Тий өөр дуртай. Тэгэл эмгтэн л хүн болсон юм хойно гэл өөрөө нүрэ бодохыг хүсэн, нүрэ арчлахыг хүсэн. Тэгэл би л нэг тамирчин хүн гэсэн шиг ингээ бие хайж болохгүй шүү дээ тий. Яг энэ зүйл айгаа Монгол хүмүүс дээр анзаарагдаад байдаг. Би л нэг чөлөөтийн тамирчин, би л нэг жутавийн тамирчин, би л нэг тамирчин гэсэн шиг эмгтэн хүмүүсний бие би хаага ингээ хайчдаг. Нэг өө гэсэн нэг тийм эргэж болчдаг. Тий би тэрнээс жоох эсрэг тамирчин ялангуяа юм ишүүд байсан гэсэн тоторох эмгтэй байдал алдаж болохгүй гэдэг учраас ер нь бол тэгээд аль болох хайр сарчилгаа мейкап дотоод эмгтэй байдлаас алдахгүй хичээдэг болохоор зөв тийм нүрээ тэгээд яаж бод сурсан бэ тэгэл шууд өөрөө л YouTube мөтөг үзээл өөрөө тэгээд би ч нэг будан чинь нэг контрмонтор сурмаас наачдаггүй шүү дээ ёо сурмаас наах амигсүү дээ ёо тэг манаа нэг артист найзууд зүгээр найзууд дээр сурмаасаа толроо хараал ингээд хавчаараа хавчин наачт юм билэ ёо би бүр амар трааг л Тэр сармуулсанда байд юм уу эсвэл мэдхгүй. Тэ бооч гэсэн. Би одоо ингээд сүүлээд контертд сураад байгаа. Гэртээ хүн байхаар. Тэгэл ер нь гэртээ юм юм туршаад байхаар яа гэсэн сайжруулаад байт юм шиг. Харин тийм тэгэл хажуудаа толио тавиландээ компьютероо тавиал тэгэл видео хараал тий. Тэгтийш тэг би чин тэгэл нүүр амаа нэгтэж амар бод. Яг вэ тэгт бас будчт юм аа будчт тийм тий тодорхой хэмжээд өөрөө будчна. Тэгээд хажуугаар нас бутхын ирээр арчилгаа чухал юм чинь тэгэл арчилгаагаас хажуугаар анхаарал би бастай арчилгаанд амар дуртай ш маск энэ төр тавих бүр амар дуртай чи хоёр орой бол маск тавьдаг уу үгүй тэг нэг алгасаад бол тавихыг хичээдэг нэг алгасаад 7-аар 2 3 удаа ч юм уу тэгээд өөрөөр маск тавихыг хичээдэг заримдаа ингэ гойжуулдаг ч юм уу заримдаа яадаг ялцдаг өөдөч амар болдог Тэр ингээ нүднийхаа доор ингээл юм хум тавьж байвал ингээ амар дуртай шүү дээ. Гоё санагдаад. Үнтэл маргааш шүлэн сэрэнгүүт арс нэх гоё болчихсон шүү дээ. Амар урамтай дээ тэгэхээр. Хоёр бүр амар фан ярьж байна. Надад нана айгу надаас баг надаас илүү бүр амьдралыг үздсэн туршлах сууц юм шиг санагдчихна надад хэдийн насаар баг ч гэсэн ингээд бүр ингээд илүү юм үздсэн илүү юм харсан те яаж амьдрах яаж одоо бие авч явах гэдэг тэр бүхэн дээр бүр илүү санагдчихна надад л тий Тэгэ энэ бүр одоо ер нь одоо Gen-Z гэж явна шүү дээ тий Gen-Z-ийн хүмүүс бүгд л юм баг тий баг тийм нэг хидий тамирчин ч гэсэн эмгтэй хүн те эмгтэйгээ ингээ алдаж болохгүй гэдэг чинь яа бүр oh my god би баг чам амар шүтээд байна гэхгүй тий бүр ингээ нэг хайр хүрээд ингээ нэг бүр яалтч байг тэгж байна айгу мундаг байна гэдэг би бүр амар баярлж байна гадны тамирчч юм болохоор гоос темир хөөдөн шүү дээ эмгтэйлэг тэг ямар нэг арьсны арчилгаа тэр ямар нэг продакт ингээл рекламдж мөрлөндөл тэгэл монгол хүн бас яагаад гэж болдгоо юм гэж боддیں۔ Харин тий ялангуяа энэ одоо
спорт хувцас хэрэглэлтээр ингээ дандаа Nike жишээнд том том сагсны тамирчдыг ингээ одоо нөгөө нүүр царайгаа болгодог шүү дээ тий. Монгол би бас тэгвэл амар гоё юм шиг санагддаг. Одоо жишээ нь Монголын Adidas ч юм уу юу чи тий. Рекламанда модулуудыг байглахаас илүү яг ингээ Монголынхаа тамирчдыг ингээ хувцаслаад ингээ нүүр царайгаа амбассадор болгоод явбал гоё ахгүй тий. Уг нь бол би бас яг тэгж боддог. Ерэн бол тэгэл цаашдын зорилгонуудын нэг хэсэг нь бол яг дэлхийн хэмжээний Nike Adidas энэ нүүр царай алах. Спорт явцсны нүүр царай алах. Чи чаднаа. Чи чадах байхаа. Би л чадна гэж бодож нэрэн гэсэн бүр ёо. Утгагүй тийм том юу Times Square эднэрийн юун дээр Adidas ингээ манай Монгол охин тамирчин охин байж ах юм бол бас гоё л ах байхаа. Kendall Mendel байснаас дээр үстэй. Тэгэл яг миний үеийн найзууд одоо жишээлбэл Америк, Англи л бас олонсын найзууд байгаа шүү дээ. Тэд нар ч тэгэл Puma, Puma тэр улсынхаа яг тэр оруулж ирдэг Nike, Nike-ийн нүүр царай дээр болчдөг тэнгэл. Харин тийм. Монгол хэцүү маа гэж. Харин тийм одоо энэ олон брэндүүд тэгэл ялгаагүй л реклам хийж байгаа, ялгаагүй хүмүүслөө зураг авахулж байгаа. Тэр сонголтын дээр ч юм уу гүн ингээд яавал гоё л. Эмэри альпын ёсны манай Монголд орж ирдэг спортын юм байгаа илүү альпын ёс яг альпын ёс бол байхгүй хаа тийм зүгээр дистрибьютор гэж дистрибьютор тийм яг тиймэрхүү л энэ альпын ёс бол байхгүй хаа яг спортоор бол байдаг хаа эсвэл гой спорт брэндтэй болов те хэцүү л ахалтаа гэдэг гэж шууд яах аа гэтээ чи нөгөө нэг юунд юуний рекламд орсон мэлэг гов билүү гой билүү тийм гови Тэг. Нэг яг нэг янзрын өнгийн хүмүүсэл гэж гарч ирээд байгаа юм тийм. Тэр нь гарч ирсэн дээ. Өөр ер нь ямар нэг юмний реклам тоолчлоо. Реклам ч одоо ер нь санал бас ирдгүү. Тийм санал бол ирнэ ирнэ. Тэг яг тэр ирдэг хугацаанд би нэг гайтай ч юм шиг яг гадагшаа юм уу тэмцээн уралдаанд явчихдаг байхгүй. Оо ёстой нэр 2 хоногийн өмнө хэлэхгүй юм баргадаг байхгүй. Оо та нар нэр 2 хоногийн өмнө баг хэлсэн бол болох юмсэн би маргааш өглөө нисэн орой нисэн ч юм уу нэ. Тийм тохиолдол байдаг. Тэгээд яахан тийм цагийн өөрөөс болоос аль болох нэг тиймд оролц чаддгүй юм. Одоо карантин байгаад энэ далиндуулж та нар реклам тоглуулаач ээ. Ашиглахгүй юм аа. Энэ хүн чи одоо л завтай байгаа юм байна. Үгүй ээ. Завл. Одоо сүлдө бүр уйдхаас ч уйдж байна. Одоо тийе ерөөсөө бэлтгэл зал руугаа явахгүй юм байна. Тэг гэртэл ер нь. Гэртэл өөртөө тасал хийж байгаа. Зал руу явсан гушууд 20 цагт орж ирэл. Оо хүний 150 150 торгон ингээ ухааны. Оо ёо. Тийм учраас тэгэл нууцаарч бэлтгэл хийж болохгүй юм дөө гэж бодлоо. Карантинт бас 14 хоног цэн штэ. Бүр анхны карантины хэд штэ. Анхны 2 2 хаада. Дөнгөж карантин гэж ахад л яг Солонгосоор дамжиж таарсан те. Яг Солонгосыг ид болж ахад. Яг Солонгосын ид үер нь. Гэтэ тэр үед бол бид нэг карантинлах ёсгүй юм гэж бодож байна. Яг бид нар чинь Индонезиас ирсэн штэ. Индонезиас Солонгосоос Улаанбаатар гэсэн чинь нэг Солонгос Монголын нислэгч хаагдсан гээд тэгээд өө за за гингүүтээ Инчоноос үгүй Индонезиас Инчон Инчоноос Москва Москвагаас Улаанбаатар гэж хэлсэн байхгүй юу тэгсэн чинь Инчон дээр та нар транзит хийсэн байна гээд бид нар ч бүр 10 цаг шахуу тэнд байсан юм аа тэгээд өө угаас ямар ч найруу та нар заавал карантин суун гээд бид нар чинь шууд тэндээсээ карантинд суугаад тэгээд яж итл манай Солонгос манай такундагийн багш нь солонгос хүн байхгүй юу? Тэгээ бид нартай хамт явж явж байгаа Москва дээр яг Улаанбаатар нислэгийн онгоцон суухсан ч манай багшийг оруулаагүй. Яагаад? Оо солонгос гадны одоо яг тэр үед чинь солонгос Япон хятад хүмүүсийг оруулахгүй гэдэг л үү? Тэр үед чинь гадны иргэнийг оруулахгүй. Гадны иргэнүүд бараг бүгд болцсон байсан гэж магадгүй. Тэгэл халуун мал үзжээ гал яг онгоцондоо зүгээр TikTok уншууллаа орох гэсэн чинь манай багш шууд Оо солонгос улсын иргэн оруулахгүй та буц гэж шууд амдэрлээ гэдэг манай Москва дээрээс тэгчихсэн. Москва дээрээс шууд буцаад. Тэгэл бид нар ч юм бүр гайхаад. Өө хөөрхий. Багшаа ч алдлаа. Өөртөө ч очиод карантин суух юм байна гэж тэгээс суусан дөө. Тэгээ нөгөө нэг Францын иргэнээс илэрсэн гэсэн шүү дээ. Тэр Францын иргэн ч болохоор бид нарт яг нэг өдөр ирсэхгүй юу? Гэтэ өөр онгоц. Ёо бид нар буух гал нөө халуун мал үзээд нэг онгоц нь 2-3 цаг болсон шүү дээ. Тэгээ цонхоор харсан чинь яг хажууд эрфлотын онгоц байсан байхгүй юу. Тэгэл өө энэ хүмүүс бас ингээ удаж байгаа юм байна даа гэл яг тэр хүмүүсээс автуусан суугаал явчихсан. Син чи ашгүй харин тэр онгоцноос илэрсэн гэдэг байхгүй юу. Ох тэгвэл та сонирхолтой л. За чи тэр чин дээр хэдний өдөр илээ? 3 сарын 3 сарын 12 нь билүү? 11 нь билүү? Тэгсэн юмсан баха.
бид нарт яг нэг өдөр ирсэн байсан. Нэг 2-3 цагийн зөрүүтэй л буусан гоц. Яг тэгэл өглөөс ирэл карантинд ч өглөөс ирэл уцаарсан ч юу Москва Улаанбаатарын чиглэлийн тэдэнд нисэн гоцноос коронавирус илэрлээ мэлэрлээ гэх. Тэ бид чинь гүрэг чатар ээ бид нарын биш ээ одоо бид нарын халдвар руу шилжүүлэх бахта яана ий нэ гэсэн чи ашгүй ярин ашгүй чи. Зүгээр зүгээр одоо бол би бүр дүжирсэн шít би чин одоо нэг онгоцонд вирустэй хүнтэй байсан байгаа юм нэг хотел вирустэй хүнтэй байсан байгаа юм одоо бүр таах байц. Тоос ирээд чинь баг сар болчихлоо шүү дээ. Сар болчихсон. Ирээд тийм ирээд сар болсон. Тэгээ хоёр шинжилгээ өгсөн шүү дээ би чинь. Амар эрсдэлтэй манай онгоц угаас амар эрсдэл өндөртэй байсан. Манай хотел амар эрсдэл өндөртэй. Тийм болохоор хоёр шинжилгээ авсан. Тэгээд амар эвгүй юм бэлээ шинжилгээ нь. Яаж авж ийн шинжилгээ юм? Нэг иймэрхүү одоо гарын төө урт хэмжээтэй нэг ийм swab гэдэг нь тэрийг аа. Нэг ийм чих ухдаг хөвөн шиг юм. За. Тэгээ ингээ хамарлуу тэрийг дуустал нь хийсэн. Ийм төө урт юмыг дуустал нь ингээд энд бүр ингээд нэг юу ядчих чи кино бүр ингээд дагцны гэдэг шиг. Дагцчих шиг энэ хамрны бүр төгсгөл юм уу? Хоолой руу бараг хоолой хамар хоёрын уулздаг хэсэг рүү хүртэл юм урт юм хийсэн. Аха. Тэнгүүд ингээд яваад байгаа нэгэл яг мэдэгдээл. Тэ ингээд бүр яг ингээд нүд рүү ороод байгаа юм шиг тийм юм байна. Бүгд тулгаж байгаа юм. Тэ бүр ингээд тулгаад тэгээ тэнд ингээд нэг юм авах гээд ингээд бүхэлдээ ухаад байгаа байхгүй. Нөгөө шингэн авах гээд тэнд яг хоримтлагдсан байх магадaltaй байд юм байна л та. Яг хоолой хамарны тэнд яг нэг хэсэгт. Аха. Тэ тэрийг ингээд юм арчиж байгаа юм шиг ингээд арчиж байгаа тэгээд ингээд амар юу агнош ингээд бүр Ти мохаг үргээр юм болохоор дуграч гоо. Тэнд агнаш бүр ингээ дээш харч барыг дуудаад байгаа юм чи. Тэгээ зарим хүмүүс ч бүр уйлч мэлсэн гисэн. Би л уйлсан. Хоёр шинжилгээ автаа хугацаа нь хэр хол исэн бэ? Дөнгөж орж ирээд 5 дахь хоног дээр нэг шинжилгээ авсан. 5 6 дахь хоног дээр. Тэгэхэд бол манай хотелоос 4 хүн гарсан. Тэгээд өө яанаа гэд байж агаад шинжилгээ авахгүй байж агаад сүүлийн гарахаас нэг 2 хоногийн өмнө та дээр дахиад 4 хоног нэмлээ. Гарахад чинь яг 21 хоногийн чинь гүцээгээд шинжилгээ аваад шинжилгээний чинь хариу нь 3 хоноод гарах учраас ингээд 4 хоног нэмж ийна гэх. Түнгүүд чинь хүмүүс 21 хонцсон хүмүүс чинь бүр галзуурч байгаа юм чам. Тэгээ хүмүүс бахан жиргэж мэрэгээд танд хүмүүстэй танд хүмүүс рүүгээ залгаад бүх юм шиг байна. Түнгүүд нь за авчи авчи гэх. Гарахаас 2 хоногийн өмнө авъя гэд. Тэ аваад яг бүтэн сэндэ хариу нь гараад тэгэхэд бол нэг ч хүнээс гараагүй гэсэн нэмж. Бид нэрийг байхад бол яг нэг тийм Франц лэлэрсэн байсан. Бас цаг гайгүй байсан гэх юм уу? Ерөн шинжилгээ аваагүй шүү дээ. Дандаа л нөгөө нэг хоног өнжөөд халуун үздэг. Тийм. Жохон халуурж малрах юм бол тэр шинжилгээг авт юм бол яа юм бол мэдэхгүй. Бид нараас л ав шинжилгээ аваагүй. Тийм. Та яд угаасаа амар эрсдэлгүй онгоцон ч байгаагүй. Тэгээд солонгос ч тэр үед эд болж исэн чинь та нар солонгос дотор бол яваагүй онгоцон онгоцны буудлын дотор байж байгаа л дамжиж ирсэн л багтай. Би бид манай онгоцныхын чинь бүгд өвчтөй газраас ирсэн. Угаасаа одоо тэр үедээ тийм голомтос яг Европ ч бүрэн идэнг гэж байгаа юм чинь. Тэгэхээр одоо бодоод байхад 21 хоног зөв үл юм байна л да. Тэгээд хоёр шинжилгээ өгч мөгцсөн тэр чинь бас уус дааж байгаа шүү хоёр шинжилгээг нь. Бид нар хаалынхаа мөнгөийг өгсөн болохоос. Та нараар яаж 21 гэсэн юм? Одоо бүр байгаа хүмүүс чи 21 хоног ганцаараа гэдэг байгаа шүү. Гав ганцаараа. Тийм, Оросоос ирсэн хүмүүс бүгдээ ганцаараа. Ганцаараа нэг үр. Йоо. Тэгээ 21 хоног баг шорон шиг. Гэ, бүр нь бол муухан шорон баастай. Йоо, 21 хоног ганцаараа гин. Ганцаараа тэгээ хоёлоо хүн, хоёр хүн галзуурч байхад ганцаараа тэгээд би цанхаа налаа суух юм бэлээ. Би чинь баг 14 хоног өрөөний хоохонтой баг галзуурсан шүү дээ. Чи хаан маа бис юм карантин чи. Би нөөник бүр хойшоо нөө санзаагээд санзаагийн тэн цэргийн амралтын газар гээд баян буурал илүү бишээ баг баян билүү тэр газар байсан. Тэгээ бидний байсан газар жоохон хүнд хэцүү байсан. Халаалтай байхгүй. Тэгээ яг тэр үчин бол нэг тийш дулаараг байсан өвөл байсан. Хүүт уустай халуусахгүй. Тэгэл хүүт уусна. Өстө жинк нөөник яаж үзээ юу чи гэдэг байхгүй халуус байхгүй чи тэг хүүд усан данд орж исэн үү халуус нэг юм уха нэг түү түү нүлэмдэг тэр нүлэмсэн усанд нь за уухгүй уухгүй хүүд усаар л эсвэл ус буцалгаж халааж тэгж ус цасан дордог тэг жоохон хэцээсэн гэхдээ харин тийм тэгэд энийг ингээ хэлчингүүдтэй нэрэ гоо харин тийм яа окей тэг гэрээсээ хүнжил авчирсан тийм манай хотел ч гэсэн савч байгаагүй шүү тэгээ сам маа онго бүгд нь авчруулаад тийм нойлын цаас хүртэл гэрээсээ тийм нойлын цаас эдэр хүртэл авчруулаад
Яг аах тэр нь ч отой яах. Одоо дахиж ярихгүй гэсэн юм уу? Бах ярьчлаа. Тэ яг хамт бас зовлон ойлгож байгаа хүний хэвд. Харин тийм нэгний ойлгоод байгаа байхгүй юу? Тийм яг яг мэдчихэна. Тэгээ танаа эргэлт мэрэгэлт бол бүр амар хатуу байсан юм билэ. Сая зураг мураг харсан. Манай ч гэдэг чихэр боо хамаагүй оруулж ирчихсэн болохоор. Манайх бүр эргэлт бүр амар хатуу байсан шүү дээ. Одоо жишээлбэл би нэг боо борцог цахлаа зүгээр на цамц мамц цахлаа гингүүт бүр манай амралтын газрын одоо тэр карантины газрын үүдэнд нэг цагдаа шалгуулж байгаа байхгүй юу? Тэгээ за за орж болох юм байнгүүт нөө чимдаана чирээл нааш ирэнгүүт дахиад үүдэнд нэг цагдаа ган зав. Тэр цагдаад нь шалгуулж байгаа. А за болох юм байна гэд. За за натгаа гэл дахиад чирээл бүр үүдэнд нь сувлэгчт нь үзүүлж байгаа. Тэгэл нөө сувлэгч нь а болох юм байна гэж гурав шалгуулж иж манай өрөөнд орж ирдэг. Тэгэд эргэлдээр авсан юм баруун 2-3 цагийн дараа өрөөнд авч байгаа юм чинь. Тэгээ шоколад эднэр болохгүй. Бүр нөө коровка гинөө нэг шоколадны нэг тал нь шоколадтай бичэн байдаг шүү дээ. Шоколадны төрөл орсон юу ч болохгүй. Зөвхөн хатуу чихэр эсвэл боо борцог ямар ч тийм чихэрний жимсний хольцгүй одоо нэг өгөөжийн цөсмөл мөсмөл идэж шүү дээ. Тийм борцог нь. Тэр тэгээ ямар дүнэлтээр тгийж бодсон юм бол чихэр ингэж хүний дархлаа нөлөөлдөг гэж ясан баг тий. Харин яагаад оруулахгүй ан гэсэн чинь тэр нэг ихний хүмүүс нь баахан бэлэн гом мом загцсан. Тэг гидсэн өвдөд хорлогонд орчих. Хайр даа гэдэг юм. Тэгээ та нар хорлогонд очих нь болохгүй болохгүй зөвөр газ дунд оруулах их юм гээд газ дундаа л гоё юм гэх юм л тэндээс оруулсан. Бид нэр ч гэсэн хамаагүй гоё юм яасан шүү дээ. Тэгэхгүй бол нэг жоохон амтлагчтай юм дээр санагдаад байгаа юм чинь. Харин тий таны сторийн нь сарсан чи харин. Би харин. Тэг би бүр ямар сони юм бэ гэж бүгэ хинтэн яаж яаж цаа хинтэн яагаад байв юм зүгээр. Тий манай хоол идэх юмны эргэлт бол яг одоо махан төрлийн юм оруулж ирж болохгүй. Бусдаар бол бүх юм зөвшөөрч исэн. Алкохол болохгүй. Тэгэл хамаагүй идсэндээ чипс мипси чинь тэгэл би чинь тэгэл чирчлэхгүй юм чинь нэг юу өчтдэггүй баг өстой энергигээр чи дэрлээ мэр нэг гэртээ ирээд боо борцог итгэхгүй шихэр шлаад итгэхгүй айгуу дэжгүй гэсэн одоо байхгүй байхгүй юу хамаагүй ийм зү иймэрхүү яаж ин ядарч чинь амарч амарх уу би ядардаг юм уу тийш дээ яаж ядарч юм бэ тэгэл найзууд найзуудтайгаа явал миний найз ядарч юм жоохон сухан ядахгүй нөө гэж юм чи тэгэл юу аль болох амар итгэвтэй яхих хүсдэг тэгэл алхан гүүн тэгэл жишээлбэл маршлын гүүрнээс хороол ич зүрт алхачихдээ шээ зөөр амар гоё энергтэй иршүчтэй байна нэрэ гоё Чи юуны ордоо? Би таарийн асуудаг асуулт. Та хоёрын жоохон нэг мэдгүй орд. Хань аа. Дөрөвсөри 10 ч гэдэг хань шүү дээ. Хань нийтлэр та жоохон мэдлэг муу тайгүй. Хань биш дээ. Хань баг таньдгүй болохоор. Тий, тий. Тий, хань ийм байд юм уу? Аа. Хань чинь тэгэл. Ханьийг чамаар төсөөлж болох байхгүй. Ер нь бол болно уу гэдэг юм. Хань нэг юм нүг онцлог шинжүүд нь тэгэл надтай жоохон ойрлцоод шүү дээ. Аа. Тэгэл ойлгохгүй дөө. Цайлган байлган аа сайхан сэтгэлтэй аа тийм их өнөд байна уу сайхан сэтгэлтэй мөрлөө цаагаараа тэгээд ийгүү штэ тэгээд тэг бах эрт хүмүүстэй очих чинь тэгэл цаанаасаа тэгэл ээ гिच гээд байгаа юм чи тэгэл амар иршүүд бол чин тэгэл юм юмд бол тэгэл жоохон тийм дээгүүр удирдахч маягаар болчдаг нэг бодлон даваа талтай гэх юм уу тэгэл та нар эрт хүмүүстэй ингээ байж байгаа тутлын харингууд тутлаа яриад байгаа гэж мэдчихээн үнэнээ илгээлт баг тэр төлийн баг мэддэг болчих тэгэл ингээл баах эрт хүмүүстэй байчихаар чинь тэгээ 9 жирийн юмнууд хажууд яриад байгаа юм чинь чих бүр алт болчихдаг тэгэл зөвхөн муух эрт хүнээс дээр болчихж байгаа юм чинь зан аашны үед зүүн зүүн багта ямар байсан бэ юу шартаа юу ер нь багта айгу шартаа байсан уу тий шартаа тэгэл эрттэй би байрныхаа эрттэй банд нартаа уралдаж гүйдэг. За манай утхны хамгийн урдны тодруулцгаа модруулцгаа ингэв. Би яг хоёрт орчдөг ус хайхгүй. Банд нарынхаа ард нэг бандыг ерөөсө гүцээх. Тэгэл ч тэрийг гүцэндэ гэж яргаал нүсэндэ. Ясаах ер нь тэгээд багаас жоохон шартай хөдөлгөөнтэй. Харин тийм баг тий. Чи яг өөртөө яг аягүй тохирсон мэрэгчлийг сонгосон юм шиг санагдаад байна. Тийм жоохон хөдөлгөөнтэй. Тийм. Тэгэл хэрвээ би яг спортоор биш өөр хүн байсан бол тий бас нэг тийм нэг итгэвтэй өөр бас биеийн хөдөлгөөн оролцсон нэг тийм л спорт үгүй мэрэгчлэр сонгох байсан гэж бодсон. Яг бодож байсан нэг юм мэрэгчлэл байсан бал гэж. Өөр яг нэг
Одоо ээж таквандоор юус яваагүйсэн бал ямар байсан бал. Ер нь бол сэтгүүлч болно гэж боддог байсан. Би багадаа нөх хүүхдийн нэвтрүүлэг хөтлөгчөөс аахгүй юу? Харин тийм шүү дээ. Зурагсан. Тэгэл багаас нэг жав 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 гэсэн нэг тийм хөтлөсөн. Тэгэл ээж аваахаа юу амын тагалч гал амнуус нь ячгал жүв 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 гэж. Тэг ер нь бас чинь тэгэл ер хөдөлгөөндөө орчиж байгаа юм чинь. Тэ нийтэж гэх юм уу те. Тэгэл ер нь бол сэтгүүлч болно гэж боддог. Байсан. Гэтэ одоо хэрвээ тамирчнаа болох юм бол бас сэтгүүлчээр цаашдаа явна. Спортын сэтгүүлчээр бас бол дагнах гэж боддог. Бали штэ тий. Гэтэ бас яг спортын сэтгүүлчээс гач бас нэг Б вариант байгаа. Тэр вариант нь хүмүүст хэлдэггүй. Гэтэ та хоёр дэлжээ. Хүмүүст хэлчээ. Одоо нөгөө нэг тулааны одоо тулааны одоо юу кино гэх юм уу? Юу гэм бэ? Action кинон дээр за жишээл Астанто тий одоо жишээлбэл одоо Hollywood эднэр дээр ч нэг тийм Аз эмгтээчүүд үсээ ингээл амар дэше шуугаал уртхар үстэй мари хувцтай ингээл задталтаж хэрэглэж байгаа юм тийм ер нь бол нэг тиймэрхэн маягаар цаашдаа явж нэг жүжигчнэр ялангуяа тийм тулааны урлагаар явна гэж болно штэ тий эргэж хараагаа Action movie star болох юм биш тий ёо чам цохох баха чи кинон минь тоглолтоо яалаа Нэг кинонд тоглосон харин санагдаад байна. Тийм. Тийм 18 оны шинэ жил 19 он гардаг шинэ жилээр Mesmerism-ийн сүүлчийн монита гэдэг кинонд тоглосон. Тэрэн дээр бас яг миний амьдралын дүрэс жоохон халуур амар тийм хартай найз залгуу байн харддаг нэг тийм зодомч. Тийм тэгээд ямар санагдсан кинонд тоглох ер нь болчмоор юм шиг санагдсан. Бас болчмоор гэхээр басгүй. Бас хэцүү юм уу гэхээр басгүй. Жоохон тэгээ хичээ зүтгээд бас хичээлэх юм болс өнөхөр боломж юм л юм гэж бодсон. Жүжигчин бас гоё штэ яг чаддаг хүндээ яг тууштай яг тэр урлаг гэдэг юмдээ үнэн чинь ингээ яаж чадах юм бол тийм ингээ хамааралтай яг акшн гэхээр Монголд яг тиймэрхүү акшн стил юм уус гарахгүй штэ яг шууд санаанд орж ирэхгүй байх гэдэг чинь захирмаа за тийм хамгийн ойрхон бараг хин юм биш урнаа илүү амар фитнесэр хичээлтэй дүүч чиг гэж байна. Тийм, хувьсэл гардаг шнээ тийм. Тэр чинь амар фит хүүхэн байдаг шүү дээ. Ер нь эрэгтэй жүжигчтнээс ч бас тийм ховрох ихвчлэн нөөник орлон тоглогчоор өөрөөсөө төгсөж яриад хийдэг. Тэр тал дээр бас яг тийм ухраас л би яг тэр зүйлүүдэд өөрөө бие даач хийж тэр кинонд орлон тоглогчгүйгээр тоглох ч юм уу тиймэрхүү мөрөд л. Том Круз мөс чинь тийм гэдэг шүү дээ. Яг чан маа дээ. Тэгээ ялангуяа бас эмэгтэй ухраас бүр давуу талтай. Тийм. Амар ховор байхаараа амжилтанд хүрэх юм шанс нь илүү өндөр байж магадгүй шүү дээ. Яг энэ тал дээр би бас ингэж бодод хүн яг дуртай чиглэлээ олоод одоо нөгөө хүмүүс дуртай юм хийхгүй байхаар ингээл мэрэгчлээ олохгүй байгаа гэдэг ч юм уу эсвэл амьдрал нь болохгүй ингээд дуртай чиглэл рүү орж чадахгүй байгаа бол зүгээр ойртох л хэрэгтэй юм шиг санагдсан. За яг тамирчин бол чадахгүй бол эргэн тойронд нь юу байж болох вэ тий? Тийшээ ойртоод эсвэл тамирчнаас гарч байгаа бол ойрын хавьд нь ингээд шал өөр юм рүү ингэхгүйгээр ингээд мөрөөдөлтэйгээ дандаа ойрхон ойр хавьд нь яваад хэрэгтэй юм санагдсан. Тамирчин бол чадахгүй яг ингээд тэр тамирчнаараа чадахгүй байх юм бол яг тийм ангаах биш спортын ангаах ухаан ч юм уу тий? Спортын сэтгэл зүйч ч юм уу тий? Яг тэр спортынхаа эргэн тойронтой холбогдлотой тэнцвэрлэл бас. Хэн бол сэтгэл ханамж илүү шүү дээ тий? Илүү. Бүр дургуй юма хийж яснаа. Тий, ядаж л спорттойгоо хамт байгаа юм шүү дээ. Тий, одоо өөр спорттой холбоотой ямар мэрэгжил байж болох вэ? За спортын сэтгүүлч байж болж юм. Спортын сэтгэл зүйч байх. Спортын тоглоуч байж болно. Яг тийм. Тэгээд ч одоо өөр спортын эмч мэмчтэй. Тийм. Эмч мэмч байж болох юм биш. Эсвэл тэгээ бэлтгэл хангагч ч юм уу. Тийм тийж болно. Манай грагийн ээж чинь 2008 оны 12 оны ч үлээ төгс цагтын олимпиад явдаг жил яг тамирчдын сэтгэл зүйч хийжсэн шин. Тэгэл яг бэлтгэл мэлтгэлд нь хамт явж мавд юм билээ шүү, тэ. Тэгэл ингээд сэтгэл зүйд нь бэлтэл ингээд нэг олимпиад бэлтэж байгаа болохоор тэр сонирхолтой юм билээ. Одоо манад тийм хүн ба танад одоо таан шиг бая хариуцсан сэтгэл зүйч төр гэж байдгүй тэ. Тий, сэтгэл зүйч гэж байдгүй яг эмчил гэж байдаг. Тэр тал дээр л ер нь манай спорт жоохон тутагдталтай гэх юм. Одоо жишээлбэл бид нар ингээд тэмцээн уралдаанд явна штэ. Тэнгүүд за жишээлбэл Японы багийн тамирчдангууд, Солонгосын багийн тамирчдангууд нэг тамирчинд баг 2-3 хүн оногдчихаг. За тэр нь ямар нэгэн үс сэтгэл зүйч багш тасалжуулагч одоо хувийн биеийг халааж өгдөг бие юм. Ёо тэгэл хангагч те тийм хүмүүс тэгэл бид нар чинь тэгэл өөр өөртэй хав бор зүрхээрээ те баг жинхэнэ бор зүрхээрээ те тэгэл аа тэгээ бас нөгөө нэг
өрсөлдөгч тамирчдын судалдаг тийм судалгааны баг гэж яВДэг. Тэгээд тэд нэрэн бүр амар, ялангуяа Японы багийнх нь бүр амар зэ. Одоо жишээлбэл нэг стадионд манай тэмцээн 5 дивизиондэр болдохгүй А, Б, В гэнгээ ингээд. Тэнгүүт яг нэг дивизион дээр нэг камер зоочдаг. Ингээд 5 камер зоочдаг. Тэгээд тэр камерных нь ард нэг юм нүдний шилтэй нэг тийм судалгааны маягийн нэг ах ингээд зогсож идэг. Тэгэл яг нөгөө өөрийнх нь тамирчтай таарах тамирчдын ингээд хараад оо энэ зүүн талаар илүү сайн юм байна, баруун тал нь жоохон дутагдталтай юм байна. Тийм зүйл хийвэл болох юм байна энэ төр ингээд бүх зүйл ингээд судалчдаг. Тийм судалгааны бүтэн баг явждаг. Ер нь Японч гэлтгүй ер нь бусад бүх орны тамирчдад бол манайх зүр өөртөө судалгаа хийгээч. Ч юм бол тэгэл гоё штэ. Бид нар ингээд би ялалтын зааланд дэж тахгүй. Өө за наа чиний тоглох тамирчин чи одоо нэг тамирчинтэй тоглож ингээд. Өө за миний уцаг аваа бичлэг ичих гээд нөгөө. Тэгэл манай миний уцаг аваа. Миний уцаг аваа бичлэг ичих гээл. Тэгэл нөгөө хэдийнх бичлэгийн худлаа өнөө зөөмлөж нэг бүрсэнс юм бичэл. За замаа энэ биччлээ гээл нөгөө бичлэгийг хараал. Аа за баруун талтай юм биш тээ. Oh my god. За за түл ингээд анхаарчхад баг болчих юм байна гэж үгээр тий. Яа. Тэгээ ийм байхад амжилтанд хүрэж яах чинь те яг ингээ бэлдээд өгчих юм бол бүр алхаарч юм шиг. Харин тийм бүр энэ дээр нь бэлдээд бол манай Монголын тамирчдал эвгүй штэ. Одоо яг дэлхийн чансаагаараа Монгол ер нь таквандоогоороо хэр явж юм яаж юм. Тийм манай Монгол бол бас ер нь бод дээгүүр явчих шүү. Жишээлбэл ингээл нэг тамирчид оо Монголын тамирчдад талаарчиж гингүүт оо за юухан байх уу гэхгүй. Өөр бичлэгийн нэрийн хайга YouTube-аа сайн гоо шууд бичлэн гарч ирдэг тодорхой хэмжээний дээгүр төвшөнтэй тий ер нь бол бас яг одоо ид хөгжиж байгаа ус ондоолардаг өрсөлдөөнтэй nice nice за тэгвэл бас амжилт харагдчихин тий цаашдаа олимпиад олимпиад гэдэг бол огч авч байгаагүй бах тий орж исэн 16 оны Риог олимпиар манай нэг дамжин гээд ах оролцож исэн тэр их бас та нар анзаарсан бол бас нилээн яс шуурсан шүү дээ таахгүй юу? Тийм үү. Тийм хожигдож байгаа сүүлийн 1 минутанд нь 12 ононы зүрх хожигдож байгаад 12 оноогоо аваад хожиж исэн. Тийм монголчууд бас тэр үед яг орой олж исэн бахаа яг тэр үед сайн мэдэхгүй байна. Нилээн бөө юм бас яг манай монголын таквондын холбоо дотор олдсон бөө юм болж байгаа юм чи гэсэн. Тэр анхны оролцсон тамирч анхны ялалт авчлаа энэ төрөг. Аа анхных байсан юм уу те? Анхных байсан. А одоо тэгээд тэр залуу байгаа юу? Бага. За за за. Одоо тэгвэл ирэхээ авах нь. Ирэх ахын тулд чамд ер нь ирэх авах шанс их байгаа юу? Ер нь бол байгаа. Яг манай энэ спортоор бол Ази орнууд амар өрсөлдөөнтэй байхгүй юу? Хятад, Солонгос, Солонгос бүр амар их. Амар. Яг тэднэр нь бүгдээрээ ихний дөрвөр ингээ ранкаар орцгоцсон. Тийм учраас цаана үлдэж байгаа Ази орнууд нь болохоор нэг хоорондоо алдсан. Тэднэр нь тэгэл Индонези, Узбекистан, Вьетнам гэдэг яг бид нартэй л төвшин адилхан тамирчид. Тэгээ яг тэр дундаас тэгэл хэн бэлтгэлээ сайн хийсэн нь бол яг ирэх аавн. Тэрнээс л оо сайн дээд тамирчдын бүгдээрээ ирэх авсан байгаа шүү дээ. Тэгэл. За тэгвэл саний энэ 4 сарын төрсөн өдрөр нь болох тэмцээн бүр алан болох байсан байх тий. Би ч айгу төрсөн бид нар чинь ер хоорондоо ярьдаггүй. За төрсөн өдрөр хүн баярлаж уйлна эсвэл бүр нэг ямар нэгэн хэцүү зүйл болж уйлна гэж нэг хоорондоо ярьдаггүй. Тэгэд 18 оны өсвөрийн дэлхийн аваргаар би яг төрсөн өдрөр тулалдж таарсаахгүй юу. Тэгэл яг өмнөх өдөр нь би за ёстой маргааш дэлхийн аварга бол баярлаж байх нь дээ гэл тэгсэн чинь маргааш нь би яг хүрлийн дөрөв хожоод тавтах дээр нь хүрлийн төлөө хожигдсан байхгүй. Тэгээл нөгөө нэг ёс дөрөнд ороод хаалгад төвжил гав ганцаар ус өрөнд өстө бод орлогоо өстө толгоогоо шаагаад өстө мөдө бүлцэд л байсан да. Тэгэл өстө нэр үйлдэг нь үний юм байна. Ингичлээ үйл хайсан байна ухааны хэрэл. Тэгэл яг тэгж үйлчсэн болохоор яг энэ удаагийн тэмцээнээр бас жоохон айжсан гэдэг аах. Аах уу яах вэ? Өөртөө очиж төрсөн өдрөөр тэмцээн таарчдаг өдөр юм шиг. Гэтэ нэг бол ямар баярлж байгаа хойшлогдсон. Харин тий одоо ингээд сэтгэл санаагаар ч гэсэн жоохон тавьших боломж олгож байгаа бах тий. Тий. Балаа юм аа энэ гэдэг өвчин гэдэг нэрээ асуулт юм чинь өстө балаа нөө. Гэтэ яг баян бэлтгэл хийдэг бид нарт бас нэг удаагийн айгу амар тий амраад авах тий. Тий. Хамгийн ер нь тэгж чантарч исэн бүр ингээд ёо гэд бүр ингээд тэгжсэн үе нь аль үе байсан бэ? Ямар тэмцээн байсан? Яа, ер нь тийм юм байсан уу? Баян гоо тийм дөө. Тийм. Яг нэг том тэмцээн уралдаанд бэлдэнгүүт бид нар ч яг гэрээсээ гараад 21 он бараг сарын хугацаатай нэг газар ингээд кемпт очиж бэлтгэлж тоххой юу. Тэгэл тэнд чинь утаснууд нь хураачдаг. Ямар нэг утас оролдох юм бол одоо нөө амралтын цагаар амарч чадахгүй. Та наач хүнд бэлтгэл хийж байгаа учраас ингээд амарч чадахгүй утаснаада хураан явх өдрийнхөө сүүлийн өдөр нь аваарэ гэд хураачдаг байхгүй. Тэгэл чич ингээд баян бэлтгэл хийгээл унтаал оройн унтангууд ёо маргааш хүнд бэлтгэлийг яаж давнаа гэл. Ер нь бол тэгэд амар хүнд бэлтгэлтэй үед бол өдөрт 3 удаа золтой үйлнэ. Тэр 3 үйлдэг юм шалтгаан нь айгүй нэттэй хүнд бэлтгэлээс олж үйлнэ.
Тэгэл шантрангуут манай багш нар ч мэдээж яйл уурлаа штэ загнаж шийтгэн. Тэгэл тэнгуут манай бусад багийн тамирч за намуу надаа жоох хичээчих. Одоо энийг л давчих юм бол цааш айгүй гой ирээдүй хүлээж байгаа гэдэр гэл намууг айлуулхын гэл харагдаж штэ ганц эмхтэй юм чин. Тэнгуут тэднэрийнхээ үгэнд уяраа дахиад нэг үлчин заяа. Тэгээд нэг хоёр үлчиж байгаа. Тэгэл бэлтгэлээ дуусаад оройн нэг каш маш халуун арч марц зогоол орой унтахтаа Я маргааш шиг өдөр өнөөдөр шиг өдөр маргааш дахиад болно гэж бодохоор маргааш бити болоосаа гэдэг нэг үйл энэ. Тэгэд ер нь бол өдөрт нэг 3 үйлч чаана. Тэлэр амар хэцүү штт. Ингээл яг хүмүүс нэг сайн мэдхгүй хүндлэнгийн одоо чиглэл ингээл фэйсбүүкээр дагж байгаа хүмүүс дуртай зүйлээ хийгээд гадагшаа татгшаа ингээд зөвхөн аялал шиг ингээд явж штт. Тэгээд яг тэгж явахын тулд амар наан болд хэцүү зүйл нь бол нэг хүмүүс мэдхгүй. Би чинь өөрөө тэгэл юу гэж тэгэл инстаграм дээрээ зовж үзэж дэрснэ тэгэл постлол байх л гэж тэгээ. Тийм учраас ер нь бол яг харагдаж байгаа шиг бол ер нь биш шүү л юмэр. Харин тийм. Тэр их хөдөлмөрийн бүгднийг хүмүүс харуул чадахгүйгээсээ хойш тэ үрд үнэн л харагдаад байдаг. Тийм үрд үнэн л харагдан тэгээ. Тэгээ амархан ч юм шиг харагдаал. Тийм. Тэгэл яг хуу тэмцээн уралдаан нар гадагшаа за жишээлбэл жилдээ нэг 5-аас 6 улс руу ингээд жилдээ тогтмол тэмцээн уралдаанд явна. Тэр чинь тэгэл баян 6 тэмцээнд оролцуул 6-аланд нь бол медаль авч чадахгүй шүү дээ. Яг хуу баг ганцт нь медаль авал баг миний хувьд амар гоёлоод өчнө. Тэнгүүдл хүмүүс баг улсын зардлаар явж ийж медаль авч чадахгүй байх ч юм уу те. Ста нэрээ улсын мөнгөрлөөч гэх юм уу эсвэл тэгэл нэг тийм их хуу хандлагууд бол байдаг. Аа. Тийм учраас ер нь зүгээр аль болох ойлгоорой л гэж л. Харин тийм отонч та. Эм чинь тэгэд гол нь бас сонирхолтой юу концепттэй одоо ингээд улсын тамирчтай ингээд бид нар одоо биднэрийн татварын мөнгөд гэсэн үг шүү дээ. Тийм ингээд тэтгээд ингээд яагаад ингээд байгаа шатхны хүмүүс яг ойлгох хэрэгтэй шүү дээ. Яагаад тамирчид ингээд улсыг төлөөлж тамирчид ингээд явдیں۔ Яагаад олимпик гэж байна? Энд нь эргээгээд ингээд бүгдээрээ эргэлт энэ улсаа рекламад чинь нэнэ тэрээс гадна энэ спортыг таниулаад тэквондо гэж ийм гоё юм байна гэд. Тэгээд тэмцээнд орохгүй ч гэсэн хүмүүс би бэлдраа хөгжүүлж ингээд ингэж тэквондоор хичээлээ тэр хүний эрүүл мэндэд тусалж ингээ эргэлтээр л байдаг. Тэ эргэгээд энэ хувцас мууцас тийм. Энэ олон хүмүүсийг ажилд оруулж ине тэрэг ингээ бүх эдийн засгийн эргэлт чинь ингэж явдаг болохоос биш. Дандаа үлдэр гэдэг ингээж бас байхгүй шүү дээ. Бүх юм чинь хоорондоо холбоотой ганц юм гэж хизээж байхгүй. Одоо намууны хийж байгаа ажил надад бас үр өгөөч өгж байгаа гэдэг ч юм уу. Тиймэрхүү байдлаар харах хэрэгтэй. Яг Монголд бол тэквондог спорт бас яг гоё дэшээ өсөж байгаа залуу спорт таггүй юу. Тэгээ бид нэрээ бол арай гайгүй. Яг нөгөө нэг баян олимпик тэтгэлийн аваргаас нөө медаль хүлээлттэй байдаг нөө жудо, чөлөө, бокс тэр тамирчид бол бүр хэцүү байдаг. Өстө нэрээ түрүү жилийн 5 медаль авчид энэ жил нэг хүрэлтэй ахтай яа дэнд чих юм уу тийм хүмүүс аяга. Тэгэхээр бүр амар хэцүү санагдаад тийм. Амар сэтгэл зүйн дарамттай. Сэтгэл зүйн дарамттай. Та нар болохгүй л яшиг бид нарыг 20-аас дагаа яв. Дандаа бэлтгэлийг хажуунаас харж ийг юм байна чинь. Харин тэ одоо энэ нэвтрүүлэг хийх хэрэгтэй шьт. Сайн нэг Netflix дээр cheer гэд харсан уу? Нэг юм. Cheer leader-ийг чинь юу гэдэг? Ивент төвш хөгжөөн дэмжигчдийн нэг огт дэмжигчдийн одоо яг Америкийн хөгжөөн дэмжигчдийн чир лидерүүдийн тэмцээн амар сүртэй болд юм байна л та. Тийм амар сүртэй болд шүү дээ. Өөрөөр хэлбэл хийний тоглолтог яг Кристен Данстын тоглолтог Bring It On гэдэг амар эрсэлттэй тэр амар гэнэ. Тэр чинь бүр ингээд яг ингээд яасан чинь бүр амар спорт байгаа юм чинь ингээд энэ минийг авч хэдэлтэй юм. Ихтэйж огтудаа өргөж мөргөж аваа. Төлөө өргөж мөргөж ингээд сонголт байж мэ пирамид гэдэг. Тэгээ тэрийг ингээд документаар документ юм уу тийм документари тэгээ бүр яг ингээд улсын том хамгийн шилдэг багийн бэлтгэл хийж байгаа явцыг дандаа бас хөөрхөн жоохон охтууд дөнгөж яг ийм нөгөө атлетик байх үеийн охтууд нь тэгэл ямар амар их гимтэл бэртэл болдог тэгээ тэр ингээд амар өндрөөс ингээд унж мунж дим байл та нөгөө ингээд дээр пирамид хийгээ тэнгууд ингээд хүл мөлөө ингээд эгүү унж мунаал тэнгууд тэр охтууд чинь ингээд карьер нь амар хурдан дуусна. Тэр чир лидерүүдийн охтуудын карьер бүр хурдан дуусна юм байна л та. Тэнгүүд тэрхэн хугацаанд маш их амжилтыг олохгүй бол болдгоо. Нөгөө 17, 8 настай охтууд ч ингээд бүр ингээд тултлан ингээд лимитэд нь хүртэлн гэж бие ингээд яагаад. Тэгээд дандаа дараа нь юм гимтэл мэдлэлтэй дуусна гэж байгаа байхгүй. Тэгэл тэр их хүч хөдөлмөр ингээд эргээгээд тэр их ингээд документ болгож харуулахгүй бол хүн ч мэдэхгүй. Би бол Хөгжөөн дэмжигчд гингөө нөө Америкнаага бодоод ийм октоо яаж дөрөв гэлээ. Чадна октоо урагшаа гэж бүр амар том тэмцээн байд юм бэлээ. Бүр алан болдог. Тэр амар гоё хүмүүс үзээгүй бол
бас сонирхаар амар сонирхолтой юм билий. Начаа тийм энэ яг тамирчны Монгол ингээм тамирчны яг өдрийн нэг өдрийн юу ч юм уу тий. Гэтэ Монголд бол яг тамирчны нэг өдөр гэхээр яг нэг тийм том одоо жишээл амжилтаа гаргасан тамирчтай байгаад байгаа. Жишээлбэл нэг манай аврагууд байгаа штэ. Нэг Монгол турхтны 100 эрхэм эрхэм гээд яг тэр амжилтанд хүрэхээс өмнөх одоо наан явж байгаа тамирчны талаар бас тийм нэвтрүүлэг хийвэл бас зүгээр гэж боддог. Тэгээ нэр чинь одоо чи бол алидийн 7 жил хөдөлмөрлөсөн. Тэгэхэд дүнгүж 20 идэх настай энэ их хөдөлмөрийг бол хинч мэдэхгүй шүү дээ. Гаргасны дараа л монголчууд харин тийм медалаараа л үнэлэгдэв. Тэгээд өгдөг аюу хэцүү. Тэгэл монголч ч юм ингээ монголч гэж ер нь тэгэл спорт ч юм амар тийм золиос хэрэгтэй шүү дээ. Золиос шаардсан жишээлбэл сургууль, соёл, найз нөхөд, гэр бүл бүх чөлөө цаг зав аваад хумслан байж энэ спортоор 24 цаг ингээ зориулж байгаа. Тэгэд зориулж байгаа яг хүсэе гэсэн тэр тэмцээндээ төрүүлж чадахгүй ингэж олон жил явчаад яг мөрөөдөлтөд хүрч чадахгүй тэг хаягдах тохиолдол байдаг. Тэгэхээр бас нэг тийм бас амар имзэглүү шттэ. Харин тийм баха. Сэтгэл санаагаар амар унах. Жишээлбэл би одоо энэ спортод 7 жил хичээлж байгаа. Яг 10 жилдээ бол ер нь бол аль болох хичээлд суудаг байсан. Тэгэл найз нөхдөөсөө холуур, найз нөхдөхөөс илүү баг ээж аваасаа хол байнг байдаг. Тэгэл би бас жоохон айдаг ихгүй энэ тал дээр. Ингээд явж явж байгаад яг өөрийнхөө хүсэе гэсэн зүйлтэй хүрч чадхгүй бол одоо яах вэ? Дахиад хоёр дахь боломж гэж байгаа болов уу гэдэг ч юм уу, тий. Тим учраас л ер нь яг ингэж хичээлж байгаа хугацаанд л өөрийгөө бүх зүйлээ тайчилж хожим хонь харамсахгүй тулд л. Харин тийм тэгээд үр дүн нь зөвхөн тийм тэмцээний уралд анаар л харагддаг болохоор айгу хэцүү л асуудал байна л та. Тэг чин тэгэл олон сая хүмүүс хичээлж амжсан ол бүгдээр олимпиа ургуулна гэж байна. Харин 3 хүн ялгарна гэхээр амар хэцүү байгааз ёо. 10 медаль авъя. Хүсэлтэн тий. Амар хэцүү. 3 хүн л медаль авдаг шүү дээ. Нэг ч ингэсэн. Бараг 4 юм байна тий. Хүл нь 2 ч юм уу тий. Хүл нь 2 ч юм уу гээл. Яа. Тэгээ чи яг энэ 49 кг аль барихгүй бол бас болохгүй шүү дээ. 49-д орох юм бол. Тийм. Гэтэ одоо байгаа ч юм бол 52, 3 гэж явдаг. Яг хөө тэмцээний төхөөр ирэнгүүтээ жингээ асчдаг. Тэгээл ер нь баян жингээ асаал хооллоо зохицуулаад асчдаг. 49 бол тэгээ маш жижигэн жим биш шүү дээ. Бага жим биш. Хамгийн бага нь уу? Хамгийн бага нь 46. 46. 46 нь хөөрх шүү дээ. Харин бүр жижигэл нэг хүүхдэд тодтолж байгаа юм шиг. 46 чи юу амар жижигэн биш дээ. Тийм. Гэтэ бас нөө Европын тамирчид чинь Азийн эсвэл халуун орны тамирчид чинь амар өндөр тэгсэн мөрлө ясаар турхаа 46 мургад чинь метр 75 зургатай хүмүүс байж дээ шүү дээ. Бүх эхлээл манай жингийн нэг Вьетнам охин байдаг байхгүй юу? Тэр 49 кг өндөр нь метр 82. Бүх ёо. Тэгээ бүр нэг хувцас өмсгөр нэг арыг ясан дээр хувц үлдсэн байдаг шиг. Тэгэж яа. Тэгээ нэг сонин гээд нэг гунхаад бараг салхинд хийсчих шах уу. Та нар тэгээ өндрийг яад хүм үү? Тэр шодор бас юм биш үү? Чи 1.80 толгоор хүрх юм уу? Хүрэн шүү дээ. Өндөр байх тусмаа давалттай юм биш үү? Тэр хүн чинь хөлөөнийг алцахгүйгээр чиний толгонд хүрчих юм биш үү? Тийм. Гэхдээ намхан хүмүүст өндөр хүмүүстэй тулалтхан давалттай болдог. Яагаад тэгэхээр өндөр хүмүүс нь ч удаан хөдөлгөөнтэй байдаг. Удаан байдаг. Намханд нь тэгвэл салтан доор нь оролт чичж байгаа юм чи. Тэгэл аль нэгнийхээ давуу тал нь аль нэгнийхэн сул тал нь болчихдаг. Тэгээд бас нэг өндөр намхан нь шудрах босмос гэсэн юм бол байхгүй гайгүй. Талгаар нь хөрн гэхээр амар байгаа юм даа яа. Ихдээ ерөнхийдөө зурмуурыг хараад хаад. Нэг ингээл нэг яахгүйгээр те өвдөлтгүйгээр зурган гэж бид зөөр энэ дээр гараад чинь тэгэл юуий гэж харал. Тэгэд яг нь такондогийн спорт чинь айгу сунгалт шаардсан спорт байна. Тэгэ гайгу эмэгтэй болохоор сунгалт нар бол харцсангүй гайгу манай ирчүүд ч те битг. Тэр их жаах тэгэл бор зурхэрэг гэх юм. Манай залуучуудад өрсөлдөлтөнд дотроо бол аягүй болно байгаа юм байна тийм. Тэр одоо 15 тамирчин бол яг олимпиад бол цөөхөн л явах байлгүй тийм. Манай такондогийн спортч олимпиад манай такондол гэдэг юм байна. Тийм олимпиад эмэгтэй дөрүжин эмэгтэй эрэгтэй дөрүжин гэж ядахгүй юу? 8 л ч юм байдаг. Тэгэл яг одоо энэ амар олон хүнд хөнгөн гэдэл янз бүрийн эрэгтэй хүмүүс ааш тийм манай клуб дээр. Тэндээс чинь тэгэл олимпиадын тэмцээнд 2 л хүн явах хэвээр. Оох. Тийм. Тэгэл тэр дундсаж алдчихж байгаа юм чи. Тийм байна. А нилээ өрсөлдөөнтэй. Тийм. Өөр тэм спорт мартаар ер нь хичээлдэг үү? Сэлч мэлдэг үү? Сэлэн ер нь спортын талтай аюу идэвхтэй гэж хэлж байна тийм. Гэтэ яг нэг бөмбөг сакс волейбол, молибол, ширхэний теннис тийм тал дээр жаахан хөдөө юм дээр нэг юм тоол явахгүй. Явахгүй явахгүй. Тэгээ бусад юм дээр бол гайгүй нөө дарт шидэх мэдэх өөр тэгээд юу гэдэг гүүч хараах сэлэх. Тэгээд
ямар спортууд хийдвүлээ? Хөөрч барилдаж барилдах юм уу те? Тим дээр алдаж хөө. Чөлөө цаг ямар нэг спортоор хичээлгүй яваа. Харин тийм. Чөлөө цаг найз нөхөдтэйг яаж өнгөрөх вэ? Ээ, чөлөө цаг бол жоохон одоо ховор олддгоо. Одоо бол гайгүй ах те. Ээ, тэгээ ховор гэ одоо гайгүй байгаа ч гэсэн уулцнаа зайгүй цөөхөн. Одоо ч нэмэгтэй санаа зөх юм бол нэг гарын 5 хурууч баг 3 хуруу талаа. Тэд нартайгаа тэгэл гой цаг тавлж байгаа бол уулздаг. Яг тэг хэцүү үед хэцүү гинэ. Зав зам муу үед бол сая гэхэд урч дээр нэг найзтайгаа уулзсан. Хамгийн сүлд 10 сард уулзсан тэр найзтайгаа. Тэгэл баг жилдээ 2-3 удаа уулздаг. Тэг ер нь тэгэд аль болох чөлөө цаг зав гарс үед бол гэртээ байхыг хүсдэм дөө. Гэртээл тэгэд ээж дэрхлээл, ихтэй авд дэрхлээл, дуртай бол идэл. Дүүгээ дүүтэйгээ ноцолтоо л байж хаана. Тэрнээс л нэг гадуур яваал найзтайгаа кофе шопд орол нэг сууж гоё юм ярих гэсэн бол нэг байхгүй. Гэтэ яг нөө нэг одоо нэг сошиал гэдэг юм байгаа. Хоорондоо тэг видео каалдаад яриад бол цаг бол үр дүнтэй өнгөрчих болдог гэдэг. Папа тиний Фортинка чикен фиштэй. Тэ жоохон энэ амир өөрөө яасан ч магадгүй гэтээ бар Монголын бобод энэ ерөнхийлөгч нэ. CEO of Papa Tea and the CEO of Tea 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 Bubble Tea Shop-ны хүмүүс нэг л оо манай юу гэлээ бар тэгээд амж. Манай хэсэг нэг дэмжсэн панда панда бобод тэг. Захирал нам хөлен зөвшөөрсөн штэ гэдэг. Панда гой гой. Гой шт тэ. Ая би ч гэсэн дуртаалцсан. Тэгээ тэ бас их уул таргалчнаа тэгээ чин таргалчлах байхаа. Гэтэ айгу уяв штэ тэ. Амар уяв. Бүр гихч хэрэгтэй. Тэгээ бүр ингээд бүр хаал идсэн юм шиг болчихжээ штэ бүр амар уяв. Яг тэг гоё уяв юм чин тэрийн зөв хэрэглээд байвал бас хоолны дэглэмгээ явчихд юм билээ. Гэтэ нэг фейсбુક хэрэглэний бичлэг явуулсан шит нь хүний хотоодноос гэсэн чиний баахан бабууд тэнийх нэг юм хар юмнууд нь гарцсан. Тэгвэл тэгээд юмын зажлахгүй залгуул мэдээж л хүний одол руу ороод тийм болно шүү дээ. Хүмүүс тэгээд айгуу бабл тийм муха хүний бит хортой муртай гэдсэн. Оо тэгэл хүн гэл юм уулмаар байвал бүх юмыг л муулж болно шүү дээ. Тэгээд ус их уувал бас хортой шүү дээ гэж. Хавгнаж маагнаад. Тийм тэгвэл шүн муу ус их уувал бас муу шүү дээ бүрэн дээ. Тийм үү. Тэгэл муу юмыг муу олгоё гэдэг бүх юм муу болоход амархан шүү дээ. Гоё шүү дээ. Тэгээд заримдаа нэг хаяа таашаал авдаг юм байхгүй дандаа гоё зүг амтэн гэж юу гэдэг вэ? Тийш. Vice гэдэг шүү дээ, тий Vice таах болохгүй шин. Би чинь тэгээ bubble tea 7 хоногт баг 2-оос 3 удаа зоолттой уучт юм аа гэх тахгүй. Оо тий юу төгөлстэй сайн уу гэвэл. Гэтэ бас жоох эдийн засаг тэмрэлтэй. Оо тий яг үнтэй шин. За гараад панда авч өгье. Аа. Надад нүг сайн дарааг. Дардаг юм дээ шүү дээ 10 дахь нүг хүчлээ 9 дахь нүг хүлээ. Тэр чинь би 2 7 өнгийн өмнө насна одоо баг нэг дарал нүг болчихтой байна. Аа ёо. Тэгэл өөр яг мэддэг юм чинь BTS дуртай. Тийм би чинь битээ бас тийм бас архаг K-pop ч юм бол биш. Яг одоо ид үе дээр явж байгаа юм уу юм уу тийм. Яг фэн нь болоо 1 жил 4-5 сар л болж байна. Тэгэл яг өрөөндөө бүх постэр нь байна, бүх альбом нь байна. Вау. Тийм бүх одоо merchandise дэр бүх юмнууд нь байгаа. Яагаад BTS гэж? Ой. Гэтэ амерсон нэг тийм супер асуултсан. Хүн амтнаас бол тийж сурглаж би бүр өмнө BTS гэдэг үг сонсч жаагагүй. Миний K-pop бас мэднэ гэх юм бол Big Bang. Тэгээ нүний 21 EXO гэд хамтлагууд энэ. Тэгээ нэг өдөр яг Facebook ухчихсан чинь доор нэг тийм гоё зураг байсан май тайзан дээр бүгдээ гараараа сөтөлцсөн дэг дэж гэрэлмэл руу гарсан. Ардэнд фэнүүд нь зогшмогцсон. Тэр надад бүр амар гоё санагдав. За зин нэг EXO юм уу? Тэр хамтлагын юм бах гэж удаал ингээ хайсан чинь доор нь BTS-ийн фэнүүд нь комент дээр бичсэн. Тэгэл оо ийм хамтлаг байт юм байна гэл царайг нь харчих бүгд хооронд амар адилхан. Амар адилхан. Би байсан хальтсансан. Амар адилхан. Тэгээ би бүр яагаад ийм адилхан бич хүмүүс нь ялгаад байна гэд BTS чинь 7 гишүүнтэй байхгүй юу? Тэгэл өстө нэр усын мэддэг. Яаж цэжилт юм болоо гэл яг Google-с BTS гэл бүх мембрүүдний нэр усыг хараад цэжлэл хідэн одоо нэг lock screen дээр тавьчихны зурнууд эдэн шүү дээ. Тэр зураг мургийн save-лэл lock screen дээр зүгээр гой санагдаад тавьсан. Тэгээс сүултээ YouTube ороод бичлэг мишлэгийг үзэл ихсэн чинь гой санагдаад. Тэгээ нэмсэн ч одоо ингэж байж надаа. Би яг нэг залууд нь ахлагч нь байлоо те. Арийн юм шүгэр царайтай. Тэр залууд надад таалагдлаа. Англи хэлтэй. Тий ганц англи хэлтэй. Бусд нь яг нэг ганц хоёр удаа
илгэлийн хашигнод ярьчдээ штэ хүмүүс. Тийм, одоо сэтгэл бүр Америкт бүр амар яасан те сүүл бүр Jimmy Fallon дээр. Jimmy Fallon, Ellen Mellon хөхөн орсон байл наран. Бараг ороог нэвтрүүлэг байхгүй. Тэгэл сүүл тэр Times Square дээр шинэ жилийн ямар нэвтрүүлэг өгдөлөө jingle ямар юу лээ. Тийм, нүний шууд хамгийн том метро метроны буудлыг ингээд хоосолж байгаа за. Бүр тэр чин Нью-Йорк штэ тэр метроны том буудлыг бүр хов хоосон болгочаад үжигдээ үзүүлбэр үзүүлсэн. За. Битээсэн. Тэгээ Нью-Йоркийн тийм том метроны буудлыг тэгээ би бүр вау гэж бодсон. Тэгэхээр нөлөөлж байна, чадчихна. Лондон билүү хаанх юм билүү Wembley гэдэг нөгөө нэг стадиум байдаг шүү дээ. Тэр мэрэ чинь дүрсэ. Тэр чинь суудл 80,000 хүний суудалтай. Тэрийг ямар хамтлаг нэлээ хин хин Queen үү? Queen. Тэгээд өөр чинь Beyoncé илүү хин блэ. Тэр хүмүүс л дүрчээсэн гэсэн. Йоо! Хамтлаг хэмээн Queen жоодаа. Өөр хамтлаг байхгүй. Тэрийг дүрчээсэн гэл энэ тэгэл баян оролцсон юмдаа түүх бичээл явчихдаг. Тин тэгээд Billboard-ийн нэгт мэгт Америкт нэгт мэгт орж магаа. Justin Bieber-с илүү яасан чагс илүү удаан чагссан ч илүү те. YouTube-ийн үзэлтээр хамгийн нэгт мэгт ордог мардаг. 24 цаг хамгийн хурдан үзэлт авсан. Тэгээд сайн маяг. Хамгийн урд нь лайк авсан, нэг сая лайк майк авсан ч лөө тийм тэгээд бүх рекорд эзэмшсэн мэт юм л. Амар тий. Манай одоо ээжийн найз бас 60 дооны юм баггүй юу? Аха. Имгтэй. BTS-ийн фэн. Яа. Амар үүрхэн заяа. Тэг бүх гишүүдийн бас мэддэг. Аха. Бүгдийнх нь нэрнүүдийг мэддэг. Тэг баран ингээд солонгос сериал, солонгос кино үзээр гадаг ингээд солонгос хилтэй болцсон уус амар хилний амар авиастай англ морс морс янз бүр олон хилтэй. Тэгээд ингээд солонгос хэлийг баг өөр ингээд сурцсан мэддэг болсон. За тэгээд BTS-ийн амар фэн. Тэгэл ээж юм шүү дээ уулцгаараа. Энэ ингээд ийм гişүн заяа. Ийм гişүн нингдэг мингдэг гэ бүр баах юм яриад өгч шүү дээ. Ээж тэгсэн чинь ээж надад тэрнийг нь ярьж мээрэн. Йоо ээж би надад ч мэдхгүй ээ гэ. Йоо бүр тийм хүн байна. Тэгээд мэдхгүй ээ бас би бас нэг K-pop-ыг нэг ойлгодгоо маа нэг бас нэг амар сонсоё гэж боддгоо. Тэгэл яг хаа байж лээдэг тэгэл. Гэтэ яг хаа нүүн тэр Jimmy Fallon дээр орсон үзүүлбэр нь үзэл тэгэл. Окей. Юу нь бол жинхэнэ entertainment тийм хүмүүс байгаад тийм ингээд бүр клип мипийн үзээ суугаан гол. А тэрний ганц клипийг үзсэн юм байна. Нүний нэг Америк охинтой Halsey. А тийм тэрнтэй дуулсан тэр дуугийн сонсон. Тэг яг хүрэн catch хийл юм байна. Oh my. Тэрнийг сонссон. Тэгээл бусдад нэг сонсоогүй. Тийм. Тэгээ би чи ингээд гэртээ байнг ингээд дуу мууг ин хан дээр ингээд бүх юм наад хара манай гэрийнхэн бүгдэр мэддэг болчдөг. Одоо манай ээж ах хоёр солонгос таах байхгүй юу? Солонгосоос ирч чадахгүй гаццсан. Тийм. Тэгээ яг тэр нөгөөний merchandise-ийн зардаг official team дэлгүүр нь байдаггүй солонгос. Тэгэл ээж team дотор янгуут надруу ингээд видео кол игэл миний охин энийг авах юм уу? Надад жавмаар л даанч одоо агарын cargo дээр байхгүй штеп. За чи зүгээр зүгээр ээж нь авчиж заяа. Хизээ нэгэн цаг чам дээр очих нь тодорхой гэж. Тэгэл амар их юм авцсан. Сүултээ би чин тэгээд ганцаараа аваад story хийгээд тар нөгөө хүүхдүүд чин ханан савсан байна. Гоё гоё ингээд хар чин би нэг хэсэг online shop ажиллаулж үзсэн ахгүй юу? Тэг баах юм агаараар цаг гайгүйсэн юм тэр чи коронавирус дээр байгаагүй. Тэгэд бас хэд юм зарсан. Тэгэд ээж чинь бүр ийм амар урт бүр талуун молон бацсан тэрнийхэн дэлгүүрэн гадаа зур муур агуулсан тэр бүр тэр чихмэл мэхмэл дээр тэг гэдэ нана гэд миний нэр мөрөө бичсэн BTS гэж бичсэн. Тэг бас хөөх юм аа. Ер нь тэгэл миний сонирхдаг дуртай юмнуудыг бүх талаас нь амар дэмждэг. Тэгэл манай их хүртэл намайг хажууд байсараа бас яг BTS-ийн фэн болсон. Манай дүү бас BTS-ийн бүх халдварлт юм байна. Халдварлдаг харин манай дүү бас харин BTS-ийн бүх гишүүдийн нэрийг мэддэг. Тэг хан дээр ингээд байж авахгүй зурмаа. Тэнгүүт Ани та Jimmy-ийн тартай юу, V тартай юу гэж мэдэв. Тэгвэл Ани нь V тартай гэнгүүт аа тэгвэл Jimmy минийх шүү гэж мэдэв. Тэгэл таринд үсээ ингээл норгос самж мамгууд Ани миний ус царайлаг байна уу? Ани би V шиг улаан өстөө олмоор байна гэж мэгээд тэгээ сүултээ би чин сүултээ ингээд хаа чин жоохон юу болж байгаа юм чи. Ихтэн үн ингээд хайртай дуртай гэ манад үуч тэгээд одоо боли төвшөө. Одоо чи нат зүгээр бүжгийн сураа дуугийн дуулдуу битээ хайр дурлал юу хайр тамаа юу ярьж байгаа чи нат боли гэд жоохон цензүүртэй гэж амч. Тэгвэл багаас нь ихтэн үх Иртэн хайртай мэртэй гэдэг чинь би бүр сүтээ яанаг айж байгаа. Гэтэ зүгээрээ тэгээд. Гайгүй дээ. Тэгээд хөөх жоохондоо нуу дуртай юм чи. Тэгээд аянда алга болчих юм чи. Тий. Ани би вишг үстэй болмоор байна. Жимийн тартай та ви тартай юу? Ви минийх шүү гэж ямар хөөр. Одоо тий надаас илүү фэн болсон. Өдөрт бол мөр зоолтой нэг 30 минут бол тогтмол бүжиг бүжиглдэг. Ёо. За давхар жоохон биеийн хөдөлгөө. Тэгээ яг нэг клипэн дээр хувц мувцсан
жоохон төхөм өөрт нь хувцс төр байх юм бол тэр хувцс өмсөөл жакет макта ингүүтэй гинт урагшлаа ингэж мэдээл амар тэг малгай залгаага ингэж мэдээл өөрөөл уруул муруула хазан заяо тэг ингээд тэр нөөний тэр таны сонсон тэр нөөний хаос дээр дууна штэ тэндээ нэг гişүн ингээд хилээ ингэж тахгүй тэнгуут манад ү яг ингээд толир ингэж амар хилээ толож уруулаад цааж модоо яа надаа тэгж амар нөлөөлдөг байх нь штэ амар харин цаачаа би яа ямар сайн доо дүүгээ намар нэгдүгээр ингэж орох байхгүй болохгүй доо YouTube channel нэж өгөөд vlog vlog хийд юм уу гэж бодлоо цаачаа тэ нөөний гримикс эдрийн бичлэгийг үздэг Minecraft эдрийн бичлэгийг үздэг ёо энэ яг үеийнхэн би яг энэ хиттэй бай танад тавтай Манай анир манирын хүүчин гримиксийн амар фэн юм биш үү? Тий. Яг тэр үеийнхэн чинь амар үздтiin бэлээ штэ. Үздгүй байсан хгүй. Тэгээ нэг хэсэг утсан дээр үзээд ахна харсан чинь Minecraft тоглолтын бичлэгийг нь үздсэн. Тэгээ утсан дээрээ Minecraft татцсан заяа. Тэг ингээл гримиксийн бичлэг үздгүй Minecraft тоглож байгаа штэ. Тэснэ ингээ өөртөө яриад байгаа хгүй юу? За ингээ бүгд тэ Minecraft тоон дараагийн скрол хийцгээе гэсэн. Тэснэ оо миний item алуу болчлоо. Оо diamond гэж мгээд яг нэг гримикс шиг ингээл үнтэй хайцаад камертай хайцбаа камер байл камер лгаа явах гэдэг юм яах гэдэг юм тэгээ нөө нэг за тавл чипс эдцгээ гэж үгээ заа ёо нэг чинь чипс рекламад байсан шүү дээ за бүгдээрээ тавл чипс эдцгээ гэсэн амдаа нэг имиж мигээд ёо одоо нэг кузя байл тэр нэг рекламад байсан шүү дээ тий яг энэ инфлюенсинг гэдэг чинь яг үнэн байгаа байхгүй амар хүнд ингэж Ялангуяа жоох хүүхдүүдэд ингэж нөлөөлдөг байгаа байхгүй тий. Тэгэл нөгөө нэг гэрте хоолмон тэнгүүт утсаа ингэж тогтоож тавиал бичлэг ингэж утсна өөрлөгөө камера харуулчихсан гутай камерлоо харж хоол иддэг манад. Oh my god, мукбанг хийж байгаа юм тий. Тэгдэг заяа. Тэгэл утс ингэ би утсаа оролдож гутгинт ингэж селфи хийчихсэн манай их чинь утсаа оролдож гин гэж мгээд бүр ёо. Тавхан настай. Тэг би одоо багасан юм чинь юмс энийг одоо хөвжүүлээд нүүр хагарцсан яжэл ингээд бүжиглж дуулдаг бишээ бүжиглж мүжилдэг юм ч одоо болохгүй л энэ талаар нь хөвжүүлээ гэж одоо анзаарч л байхгүй юу те юунд ер нь дуртай байна хүүхдүүд чинь яг энэ үе дээрээ яг хамаагүй яг дуртай юм руугаа л яадаг болохоор мэддэг байл гэдэг би ч одоо ерөөсө жоохон манай дүү 7 насны зөрөөтэй болохоор бид тэр хоёлаа жоохон байсан ер нь сайн мэддэггүйш жоохон хүүхдүүдийг дүү мүү ерөөсө харж үзээгүй Ямар байдیں۔ Би бас хэсэг нэг K-pop сонсдогсан хгүй юу? Нэг 18 эсвэл ингэж ч юм уу. Тэгээ миний тэр үед 18 эсвэл ингэж 12 мэддэй хта. Би чинь Shiny сонсдог байсан. Сайн тэгсэн чинь нэг нь нас орсон. Нас орсон шүү дээ. Тэм. Саяхан ч гэж баг 3 4 жил өмнө хаа. Тийм ээ, 3 4 жил өмнө байна. Тэгээ бас юу сонсдог байсан юм бэ? Эффект сонсдогсан бохгүй юу? F гарах өнтөр тэгсэн чинь бас нэг өхөн нас авчих шиг болж байна шүү дээ. Тэрэн тийм. Амар хэцүү. BTS бит яг миний. Натас болоод байгаа юм тий. Асуусан. Гэтэ ер нь амар K-pop ер нь их цаанаа бас мэдхгүй юм их болд юм шиг байна тий. Оо брэй. Сэтгэл зүйн тийм маш их дарамт прешэр байдаг. Амар их бэлтгэл хийд юм шүү. Амар их хурц шиг л баг бэлтгэл хийдэг. Барагийн цамуу мөнгөтэй бэлтгэж баг юм. Угаалт нь болгүй гэж. Амар хөдөлмөр байдаг аа. Тэгээ ер нь бол амар дуусашгүй ярианы сэдвэ энэ бол. Харин тийм юм шиг байна. Тэгэл жишээлбэл ингээл хүнтэй өөрчлөж болохгүй гэж байна. Харин тийм тий. Тэр чинь нөгөө өөрхлийн гэрээ мэрээ гэж хийдэг. Oh my god. Одоо агаад аа томлогч нь Blackpink. Blackpink. Blackpink-ийн дээр охин чинь жоохон тэгээд rebel юм биш үү? Хүмүүнтэй өрх мөрх гингүүд бөө юм болд юм биш үү? Тийм. Уг нь бол ингээд K-pop хамтлаг дөнгөж анхны дуугаа гаргаад 3 жилийн хугацаанд хүнтэй өрхч болохгүй гэрээ ичт юм бэлээ. За яг одоо Blackpink бол одоо хамтлаг нь үүсэж өгч 4 жил болж байгаа. Тэр охин нь болохоор яг гэрээ дуусааг байхад 4 жил өрхцсэн. Тэр охин гэдэг нь хин юм бэ? Jenny. Jenny. Би яаж жаахан мэдээд байгаа юм бэ? Хүнтэй өрхцсэн. Санжаатай өрхцсэн. Хинтэй өрхцсэн юм уу? Манай crush тэр юм чинь усан crush нэстэй чинь жаахан. Тэгээ тэр ингээ сторинууд нь үзээр байгаа би бүр мэддэг болчихсон яа. Нэг танил хүн шиг санагдаа. Манай нөгөө Jenny яаж байгаа л гэж бодож байна. Тэгээ тэр чинь тэгэл зүгээр дэлгүр гарахт нь хүртэл нууцаар хойноос нь камер дагаж байдаг. Тэгээ тэр чинь уг нь нууцаар үржижсэн байлээ шүү дээ. Нууцаар парк марк орч болцож молцоо. Тэгсэн чинь хойноос нь тийм кимидиагийнхан папрацта зурмургийн аваад шууд 19 оны 1 сарын 1-нд сошиал цацсан. Тэнгүүтэл тэр нөгөө нэг охтийнх нь хамтлагийнх нь харьяалагддаг entertainment тэр нь хувцаа мувцаа нь унаж өсөөл бүр амар юм болно. Тэгэл
солонгочуд ч ажил нэг имиг гаргахтаа амар сайн гаргана, нэг доошо дарах юм бол бүр алд юм шиг байгаа те. Бараг амиа ордолт нь тэгж хэм тим шиг. Солонгочуд бүр амар. Амар коммент момент бол хурц юм шиг байлж штэ бүр. Тэгэл тэр үерхэл нь хоёр талын entertainment-аас зөвшөөрсөн чинь 14 оны хүрээг уцаас алдсан тэр хоёр. Салцсан. Гэтэ тэр бол салцсан гэдэг мөртл цаавар буу ирдэг байдаг юм ч юм уу те бид нараас мэдхгүй. Албаар тэгэж ингэж имиж нэг юм. Найз олон нас өөр хамт хин шүү юм. Тий, найз олон охны имиж бүрдүүлж байгаа юм шүү. Оо. Тий. Тэр нас айгүй дэжгүй залуу. Гэтэ бас нэг хөдлийн тийм шоу явагддсан байлээ. Хоёр талын одоо хувцас нь унаад ч юм уу тэр рейтинг нь бууруулах юм бол албаар тийм драма үсгэж тийм драма үсгэж дөө. Тий. Тийм зүйл бол байдаг. Гэж бодчих. Амар том төр чинь асар их мөнгө эргэлддэг бизнес болохоор баяр айгүй өөр бидний мэдхгүй зөндөө юм болдог бах уу. Хоолны дэглэм мэлэм охтууд нь тэгээл хоолны дэглэмээс болоод ухаалтж муулдаг. Юу иддэг лээ? Би нэг зураг харсан юм аа. Тэгсэн чинь нэг алим нэг нүний клиэр мэр төмс мөмс иддэг ч гэж ахшиг. Би өдрийн цайн байна. Тэгээ нэг дөрөвхөн юм баг идчихэн тэг өглөө өдөр арай унтахаас өмнө. Тэгээ тэгэж их бүжиглэж дуулна. Ёо лээ. Нэг атлын бүр лайтаж юм шиг. Амар харин тийм. Тэг мэдгэй. Би бас ханаас жилээ нэг тийм амар олон хамтлагуудтай шүү дээ. Тэгэхээр солонгосынхаа зах зээлийнхаа 2% нь хүрэхэд л амжилтанд хүрсэн гэж тодддаг гэдгийгсэн байсан шүү дээ. Тэгсэн чинь одоо энэ том хамтлагууч чинь дэлхийн бараг 2% яаж ш, тэ. Тэгэхээр бүр эдгээр одоо буцах зам байхгүй. Одоо хинч буцааж чадахгүй. Одоо би болилоо гэх юм бол бөө юм болно шүү дээ. Тэгш шүү дээ. Бөөнд арам тэгэл нөө нөө гэл. Тэр энэ бол амар том commitment, том ажил байгаа юм. Тэгээд BTS сая бас нэг амар түрүү намар нэг ягаад нэг гишүүн шивээс хэлэх заахгүй юу? Шивээс хэлж болохгүй. Тэгээд шивээс хэлж явахдаа тэр нөгөө шивээс хэдэг артист нэмэгтэй хүн байсан юм шүү гамаа. Сайн мэдгүй. Тэгээд тэрнтэй нэг тэр шивээснийх нь нууц камерт нь зүгээр мөр мөрөн дээр гараа тавилцаад явжсэн чинь тэр шивээснийх нь газрынх нь хүн нь тэр CCTV-г нь задраад затруулаад яа. Тэгэл за тэр нөгөө BTS Jungkook чинь хүнтэй үерх тийм бай шивээс хэлгдсэн байна. Остон нэр инглээ тэглээ бла бла наатаа баг хамтлагаас нь хөөж гарга марга тий. Амар юм болоод. Гэсэн ч тэр нэг юм хэрэг намжиж амжаагүй байтал тэр нэг салгалсан юм чинь. Машин барьж аваад нэг такситай шүргэлцсэн. Өх. Тэгээд зүгээр шүргэлцсэн чинь өө баг Jungkook-ийн буруу баг шоронд хийм ухааны юм яриад. Бүр аим ялангуй солонгочд бүр хил амар. Амар юм бэл. Зүгээр л нэг драман дээр ажимунаар чинь бүр ахсан шүү дээ. Яг тэгэхэд бол тэр нөгөө нэг комментний цаанаас ямар ямар юм үсэ. Тэл ер нь характер нь солонгос хүмүүсийн характер нь ер нь жоохон тиймэрхүү юм шиг байна. Жоохон ямаа өмгтөх таах. Би бас хүмүүсээ сонсоод байгаамаа. Солонгос хүмүүсийн энэ сонин характер яг харагддаг гэх тарин тийм. Тэр одоо хөрхий би Blank Pink-ийн драмыг яаж ч амар сайн мэдээд тийм байна. Даавар сонирхолтой санагдаад нөгөө нийгэм талаасаа. Тэгэхэд ингээд нэг охин Лисан гадаад охин юм байна шүү дээ тий. Аа, Тайланд охин. Тэрийг бас жоохон гадуурхагддаг маягийн юм шиг үйл шүү дээ. Солонгосчууд. Аа, солонгосчууд нь. Тий, солонгосчууд нь өөр үндэс. Өөр үндэстнийх болохоор бас бяцхан рейсизм мэтэр явдсан юм шиг байна. Надад тэр Лисан амар та. Надад ч Лисан таалагддаг. Би дэ солонгос биш гэж мэдээлсэн чинь тий. Том үдтэй амгуурхан. Аа, би амар сонсголтэй би тэгт зүгээр бүдгийг нь харсан. Надад тэр Лиса, Жэни хоёр нь. Тий, Лиса, Жэни. Өөр тий, нөгөө хоёрыг нь юу ч ялахгүй шүү дээ. Тий, тий, хүмүүс тэгээд тий. Тийм, тэгээд тэр яг тэр Лиса гэдэг эрлээ цагт нуурай. Oh my god. So cute. Эрлээц биш бүр таг гадаад юм биш. Цэвэр Тайланд байхгүй юу? Цэвэр Тайланд. Тэгээд Тайланд та бас аа, Тайланд та юу? Европ та юу? Үгүй юу? Европ биш. Гэтэ аав хойд аав н гэдэг юм шиг байгаа. Тэр аав нь болохоор Европ хүн байт юм шиг. Тэр нь гэдэг Монголд иржсэн шүү. Тийм үү. Тийм сая хавар биш. Намар 10 сар тоочхгүй аав нь. Тоочны сургалтаар иржсэн. Тэгээд нөгөө нэг хэсэг Blackpink fan октод наавтын зураг мөрөөр даруулад. Йоо, тийм байна. Тий аавтын зураг даруулад монголчууд сонсдгийн шүү. Лиса Монголд ирээрэй гэж хэлээрэй мэлээрэй гэж. Йоо, яасан гөөрхөн юм. Blackpink Монголд ирвэл ургаа юм аа. Тиара нэг ирээ өстэй. Тэр чинь ихтэй тийм том байгаагүй. Том байгаагүй. Гэтэл бас цэнгэлхийг дүүрсэн шүү. Харин дүүргсэн шít. Гэтэ би нэг хэрэгсээ тооч ирэхгүй ах уу. Тоо тийм том болсон. Зүгээр л тоглолт нь 40-50,000 үнийн судалтай газар хийх үед л тэр манай сты жимч 2,000 хаа өсрөл. VIP л өрөвдөд ирэх ба хаа. Аа тийм ч эсвэл бүр хөксөрсөн байна нэг хамтлаг Монгол ирдэ штэ. Авсныхаа өмнөх нөгөө зөксөл нь Монгол гэдэг. Монгол гэдэг. Йоо. Зөв нэг Орос явах замдаа.
Гэтэ нөө Солонгос уран бүтээлч чинь нууцаар Монголд ирээ зураг авалтаа хийгээ явчихд юм биш үү? Тэгээ одоо нөө Хьюко Амако чинь Монголд тэгээд идэг. Монголд агүй гоё гоё хамтлагууд ирж клип мэй пигээд идэж тэр нэг ямар хамтлаг билээдээ хөвсгөл бүр өстэй амар гоё клип хийсэн. Тийм үү. Нэг хамтлагийг нь мартчих. За тэгээд хамтлагч биш юм ахэд сая тэр Crash Landing on You дээр тэр Монгол зураг авалтаа. Тийм Монгол зураг авалтаа хийсэн гэсэн шүү дээ. Нөө Төмөр зам дээр. Тийм Төмөр зам. Тэр кино үзснээр та хоёрт үзээгүй шүү дээ. Үзээгүй юу? Хоёр баруун үзээгүй сүлийн үүснэ шүү. Би бол бүр юм Солонгос K-pop медиа, K-pop K-медиагаас бүр амар хол ахгүй бүр нэг амар дурлаж ингэ сонирхдггүй маа. Яахан дурлчихад уг нь гоё юм аа. Гоё өгөн амар гоё юм үү. Амар баарнасны юм байдаг тэгээд бас сонирхаад тэгээд би үзэх дуртай клип мипи чанар манар бол амар өв. Тэр хореограф эдгэр ингээд ингээ бүгднгийнхэн царайн дээр ингэж төвлөрүүлээд ингээд бүгд өөрийнх нь гэсэн моменттэй тий. Яа, тэгээд тэр чинь бүр ингээ амар юм байгаа аахгүй ингээ бүр индастри тэр нь надад бүр амар сонирхолтой. Тэгээл ер нь K-pop гэдэг зүйл нь тий өөрчлөлттэй гэж шал тустай тий. Оо, нөгөөний юу? Корейн нэрийн нөгөөний юун дээр явчихлаа шүү дээ. Тий, тий, тий. Нөгөө нэг аюулгүй бүсээ ингээ аюулгүй бүсээ зүгээр ягаар эйгэр гэдэг тэр чинь BTS-ийнхаа дуулах юм байна. EXO гэдэг нь. EXO юм уу? Тий. Аа, окей. Тэгээд ямар ч нэг Солонгос эрэгтэй хамтлаг бүр ингээд буудуулж бүжиглээд ингээд суудлын бүсээ ингээд зүүх хэрэгтэй. Аюулгүй бүх юмаа бүр тэгж хийцэн дуу. Хүмүүс 5 минутын мьюзик дуу. Тэгээд онгоцон дотор ингээд дуулж муулаад хүмүүсийн анхаарлыг ингээд хандуулах гэж байна. Тэгээд би бүр амар үдсэн шүү дээ. Вау. Оо, их хэстэй юм байна гэж мгэдэ бүр. Тэгээд бас Америк бас тийм юм байна. Америкийнх дотроо нөгөө нэг Virgin Airlines гэдэг. Тэнийх бас яг ингээд Америк дотроо биний нислэг хийсэн гэсэн чинь бас яг тийм дуутай заа. Бүр дуутай бүжгэлж мүжгэлээд ингэж мөнгөл. Хаста нүуник хамгаалтын юм аа. Хөө ингэж үлээгээр ингэж үлээгээрэй гэж амар бүжиг мүжгтэй бүр супер имиж амж. Тэрнийг нь би бүр амар үзээд entertained болоо те. Ямар хамтлаг ингэ л ингэж хамтлаг биш хамтлаг биш байсан маха хамтлаг байсан мал эсвэл зүгээр нэг тийм нэг янз бүрийн олон хүмүүс л ингэ л нэг үйлчлэгч нэг онгоцны хэсэгч нэг тийм хүүхэд нэг онгоцны онгоцны сууж байгаа хүмүүс ингэ л бүгдээрээ нэг тийм жүжиглэлч мүжиглэл ингэж мэгэд хийцэн тэгээд ямар нэг юм болонго тэр дууга санахна шүү дээ аа хэнгэчсэн шүү дээ гэж баг тэгэхэр л юм байл лээ тийм гэтээ надаа K-pop-ос илүү ингээ Америк юм уу те Европ төр яг ийм хамтлаг байл нэг сонир байхаа Харин Америкт нөх бой бэнд явхаа хийсэн лээ. Явхаа. Эйгүү. Тэний явхаа нэх өөр Европ төрхтэй хүмүүс бүжиглэж мүжиглээл буулж бүжиглээл тэгэхээр нэг сонирхол санагдав. Одоо чинь тийм том юм байдаг үү? Байхгүй байгаа баг. Дандаа K-pop эсвэл Япон, Солонгос байхгүй баг хамтлаг байхгүй те эрэгтэй хамтлаг. Эрэгтэй яг One Direction чинь нэг том биш. Тэр нэг бүжиглэж мүжиглэхгүй сайхан дуус цогсож байгаа л сууж ууж байгаа л тэр чинь амар хол явсан. Тэгээд ер нь байхгүй хаа. Байхгүй байхгүй байна. Boy band-ийн generation Америкт дуусчих юм байна. Backstreet Boys, NSYNC, тэднэр мэднэр байсан тэгээ одоо ингээд тухайн ирээд донд бол зөндөө байсан шүү дээ. Boys und Boys to Men тэгэл зөндөө хамтлал хийд үзсэн шүү дээ. Одоо тэгсэн чинь дандаа. Бүр яг одоо бол яг ингээд бүжиглээд дуулаад бүр яг тэгдэг тийм хамтлаг байхгүй байхгүй. Яана мэдгүй яг хүмүүс коммент бичээрэй. Байвал бичээрэй. Яг тийм солонгос хамтлаг чиг те. Тийм нэг тийм солонгос хамтлаг шиг тийм. Солонгос яг тийм солонгос энэ юу бол бүр шаал ондоо. Тэг ийм ондоо байгаа дуудчихин. Миний мэдхээр л 10 хэдэн жил гейм яг ийм контентер алж штт. Big Bang-аас эхлээл. Wonder Woman гэл 21. 21-ийн клип үзсэн амар өдөгсөн те. Клип клипээ ер нь ингээс сүртэй идэв штт. Тийм 21. Тэг Big Bang гэд нар чин клипээ сарын өрөнд гэсэн. Тийм амаагүй тэгэл Гайс шүү те яг ингээ нэг өгөлдөгтэй а нэг ингээд нэгдэг ярддаг мэрдэг гэл арай бүдүүн хаалаатай гэж ялгадаг энэ үг чинь яг тэд нар ч гэсэн гэдэг одоо хэвэндээ хэвэндээ яг нүүр хамтлагийн нүүр царай гол хоолоо рэп өгөлдөг мөгөлдөг яг бас тус тустай ингээлдэг BTS бас яг тийм үү те баа Охтуудынхан хамтлаг гэсэн тийм билүү юу? Аха, бүгд байгаа. Жишээлбэл Jenny юм бол өгүүлж мөн. Тэгдэв шүү дээ. Jenny өгөлтийн үү? Jenny Lisa хоёр ихвчлэн хамтлагийнхаа нүүр царай гэж баг яддаг. Тэгээд бас тэр тал дээр бас жоохон шүмжлээд байдаг хамтлагийнхаа тэр чинь Blackpink дөрөнгө шүтэж шүү дээ. Яг Jenny гэл ер нь ганцаар ингэ соло гаргацсан. Тэгээд ихвчлэн ямар нэгэн fashion show зураг авалт нь Jenny гээд төлхөө оролцуулдаг эднэр гээд бас тэгдэг. Тэсэн чинь нэг тийм юм яваад исэн. Jenny гээд соло клипэн дээр нь арийнх нь бүжигчтэй хувцсан өмсөсөн чи тэр хувцсан Lisa өмсүүлсэн байсан ч гэлөө. Тэгээд амар үл ошаасан бусад гişүүдээ тоодгоо ч юм уу тиймэрхүү хилэмнүүд бол тэгээд байж лээ тийм дөө. Харин тийм тэр драманууд нь гоё юм билээ. Чи гоё хараа. Би зүгээр драма чаналуудыг нь үздэг шүү дээ.
Blackpink drama T. Өөдөө нээр үзсэн шүү. Аа, сонирхолтой юм чинь. Тэдэр Лизагийн дэрлэгт хин би харсан байхгүй тиймдээс. Тэр мөрөнд гүүч магадгүй. Харин мэдгүй. Фэнүүд нь харин тийм conspiracy, conspiracy гэдэг өөртөө. Бүр conspiracy. Фэнүүд амар болдсон шүү дээ. Нүүд бүр хоёр өөр хамтлагийн фэнүүд нь, фэндомнууд нь хоорондоо яаж бол танах юм, манах юм, танах тгээс дээ, манах тгсэн тийм гэл ялангуяа Монголд яг өсвөр насны хэдэн охтууд ялангуяа нэг монголчууд нь жоохон дэше кейпоп хамтлаг гэхээр нэг комо момо гэл нэгээд өгдөө шүү дээ. Тэнгүүд л нэг өсвөр насны жоохон охтууд та нар кейпопыг тгийж идэж болохгүй. Аа тэгэл комментэн дээр хоорондоо талцал алцгаа тий бас шүү дээ. Би өгн тэгдгүү байсан ч одоо тэгэхгүй гэдэг. Гоё шүү дээ. Тэ хараа тийм дуртай амтай байх нь бас зүгээр юм лээ. Тэгээд аянда тэгээд өөрчлөгдөл юм чинь хүн ч угаас л тэгдэм чинь дараа нь эргээд бодоход гэ тийм байж үлээ гэж тэр ихдээ би бүр үнэн шүтдэг байж үлээ гэж бодохоор амар гоё юм бэлээ. Тэгээ яа тийм дуртай юм аа. Тийм дуртай байгаа л үз. Хүнд гим хийхгүй хүнийг нэг яахгүй болол тэгээд юу дуртайгаа сонсох, юу дуртайгаа үзэх хэрэгтэй. Би хариуст K-pop ч юм бол үнэн шүтдэг амьдралтай ч бодож байгаа юм гэсэн чинь шүтдэг болчт юм бэлээ. Драма үзэн. Тэгээ ер нь солонгост холбогдлоо юм хэмдэлд орчиход. Солонгос хэл мэдхгүй юу ер нь? Солонгос хэл мэдхгүй хэвчээ уншиж чадна үсгийг нь мэднэ. Аа тийм. Тэгээ солонгос багштай байн гарцдаг болохоор тийм багтээр хар ярианууд нь л мэднэ. Тэгээ уншиждаг. Солонгос явж үзээгүй ээ. Үзээгүй байгаа. Явъя гэж хэвчээ сонирхож байгаа бас. Хоол мол гоё гэсэн. Жинхэнэ солонгосыг солонгосны хоол мол аа шүү дээ. Харин тэгдэг гэсэн тий. Мөн кинон дээр кино миног нь амар их угаасаа тэгэл багаас л зургатай дандаа гардаг л байсан юм чинь. Ингээ орчин орчны ойлголт амар сайн мэддэг болсон тий. Тэгэл ингээ годомжин суугаа нэг юм гялгар юм дотор суучдээ шүү дээ. Тий нэг гялгар юм дотор. Тэнд тийш ихтэй орохдоо дандаа нэг тийм ямар нэг хэцүү зүйл болохоор төвчө бороо орж морцсон дээ. Би яг тэр би тэрийнхээ яг экспириенс юм байна. Сүүж уугаалаа. Тэгэл тэнд агсан тавьж байвал тэнгууд нь сайн охин юм сайн залуу нэрж авч маа. Тэгэл орилдаал тэгэл ингээл бүр амар ингэж ингээс сахтаж хэвтэл тийм юм ин үзмээр байна. Харин яг тэр амьдралтай ойрхон л юм байна. Харин тийм амьдралтай амь ойрхон байх байхаа бүр харсаар агаад. Тэрхүү драма үздэггүй юу ерөн солон драма эднэр үздэггүй шүү. Би нөгөө яг ингээд суугаад үзэж ерөөсөө амьддгүй. Тэнгууд нь солон драмагч юм унших хэрэгтэй болчихлоо гэдэг. Унших хэрэгтэй болчихлоо. Тэнгууд нь залхуу өрөө. Тэрнээс бол би Crash Landing on You-г бол үзмээр байна. Тэгээ уншаасаа залхуу өрөө. Dubbed гэсэн бол амар ахгүй. English dubbed ч юм уу те эсвэл монголоор ч юм уу dubbed байх юм бол яхав. Тийм. Яг боломж алгая. Гэтэ яг гоё өөрсдөх нь хоолойг нь сонсоод ойлгоод бол. Хаврын харин тэгдэнд те яг нөгөө анимтай адилхан шүү. Анимиг даб болчихор нэг худлаа авчихсан. Англи хэлмэлтэр те бүр. Тийм, худлаа орилж мөрлөөд. Японочд ч нэг гоё орилдаг да. И Тайван класс гэдэг тийм шүү. Тэр гоё юм шиг. Аа, харин тийм нэтлэгс төрсөн тийм. Гэтэ ихний дөрөв анги нь үзээд зүйлдээ салахураа тайцсан байгаа гэх юм. Тэг өвшөө бас Kingdom гэдэг байлээ. Зомбитай. Хамгийн сүүлд гоё үзсэн солонгос кино бол Train to Busan шүү дээ. Яа, би тэрнийг бас үзсэн. Би өөр солонгос кино үзсэн. Тэр гоё байсан шүү. Тэрнийг үзсэн. Тий, тэгэл болоо. Одоо тэрний 2 дугаар сиквел нь гарах гэх юм шиг үлээ. Хэвчих юм байна. 6 сард илүү 9 сард илүү? 11 сард. Аа, трейлер нь бүр амар юм байна. Амар сте бүр. Яг алдсан алдсан юу бол. Тий. Тэр гоё кино байсан. Тэр өстө чанартай. Ер нь Паразитик мартчихсан шүү дээ. Оо, тийм шүү дээ. Яа. Солонгосчууд ерөнхийдөө үнэхээр мундаг айн энтертейнмент салбартаа. Энтертейнмент салбартаа. Тэр үлгэр жишээ байж чадчих юм Монголчууд бас суралцах юм байгалах. Яга бүр K-pop болгох албагүй шүү дээ. Өөртөөхөө ямар онцлог байна? Тэрүүгээр яаж хийж болох вэ? Хүн нүү рок. Аа, хүн нүү. Ер нь бол рок гайгүй шүү дээ. Тэ. Юувэй үздэг тий. Рокер бол гайгүй гайгүй. Гэтэ манай тэр хамтлагч бас Европ руу нилэн штт. Тий, тий. Америк одоо ч гэсэн Америкт байгаа юм байна штт. Тийм. Америк төч л юм уу? Америк л юм уу гэх юм шиг л. Их үүрх юм. Нөө туур хийж явж байхдаа гацсан юм шиг л. Аа. Тоглолтын бичлэгчлэн үтсэн чинь бүр амар идэв. Харин тийм сайн сайн юм билээ бүр. Хүмүүс нилэн бас цаагч. Тэгээ бас яг продакшнтай яг продюсерлэгдсэн хамтлаг штеп ингээд продюсер эдэр нь гадаад хүн байд юм шүү лээ те. Тийм гадаад хүн тэгээд даш тундаг гэдэг нэг монгол юу дээ штеп. Тэр мэр продюсерлдэг. Тэгээд яг юм бүтээгдэхүүн байгаа байхгүй бас. Тэгэхээр маст гэж хөрхийн төрлийг бүтээгдэхүүн болдог байгаа байхгүй заавалчгүй. Тэрнээс биш
ингээ бор зүрхээр явах юм бол бүр юм том болох нь ер нь бол баг юм шиг байлээ шүү дээ. Продюсер гэдэг юм чинь амар чухал. Тэгээд бүх одоо маркетинг эдрийн бүгдийнхээ тэр компани YG эдэр шиг ингээд хариуцаж ингээд бүх юм нь хийж өгдөг. Ингээд одоо бүр өснөснийх нь өнгийг бодвол ингээд бодолцдог байлгүй тэгээд бүгд ялгаж тэгж хооронд нь ялгадаг. Одоо анимын дөрүүдийг үсээр нь усчих юм бол бүгд адилхан царайтай байдаг шиг тий. Үсээр нь ингэж ялгадаг байгаа. Өөрөөр хэлбэл гонцлогт нь тохируулдаг тий. Ерөнхийдөө төстэй царайтай болохоор. Тийм болохоор би надаа яг K-pop бид нар харахаар яг өөр царайтай хүмүүсд нь амар их таалагддаг. Яг онцлог байдаг болохоор. Яг тэгэхээр Jennie Lisa хоёр яг тийм болохоор амар таалагдсан. Царай нь өөр. Гэхдээ нөгөө хоёр охин яг typical солонгос царай дээ. Жени л гэдэг надад амар бич харагдаад надад бүр яг амар ууртай царайтай байдаг. Амар sorry гэхдээ яг тэгэж харагд бүр нэг бичэ бүр нэг ингээд нүд мүд нь бүр нэг ингээд нэг ингээд өгдөө штэ нэг тийм бичэ бүр нэг яа цаг юмэр нэг амраас өгцэн царайтай. Юу гэдэг би бас яна хүмүүс уурлаад их яг тэр хов яг тэр нэг ойрдтны хүмүүст гарагдаж зан авирны хөртлөө тийм юм шиг санагдаад байдаг. Нэг Америкт өссөн юм шиг үлээ. Америк 10 жил тийм харууд маруудтай нийлдэг нэг тийм нэг хүнд гарч юм аа тийм юм. Тийм нэг жоохон дураараач юм шиг тийм. Тийм тийм. Тэтэй хөрхөн хөрхөн. Хөрхөн ялцчих хөрхөн. Анирта айлхан санагдаад тийм. Зүүн царайтай. Анир арай л гайгүй зөөлөн царайтай. Жени бүр дээ арай л зүүн царайтай бүр ёо. Чи яг фэнүүдд нь яг алуулсаа одоо. За за зүгээр яа. За. Гоё гоё сонирхолтой иймэрхүү юм ярих би устартай. Нийттэй. Би ч ингээ шайныгийн бүжиг мүжиг ингээ дөрөд төсөж басна. Тэгээд баян клипин үзээд цаанаас ингээд ороод хөдөлгөө мөдлөхөн. Тэг ин TikTok бас болж байна. Яа. Бүжигчин боллоо. TikTok баяртай гэж шилсэн уу? Устгасан уу? Хатахгүй байна. Яа би гэхдээ хиддэх эпизод л 2-ын юу сонсохгүй тэгсэн чинь та яг тийжээсхгүй юу? Нам ихч TikTok хизээч орохгүй гэдэг. Хизээч орохгүй, хизээч татахгүй гэдэг. Яг тийжээсэн. Тий. Хизээч гэж битгий хэл. Тэгээр би тэгэл дотор харнаа гэж харнаа гэсэн чинь одоо бүр өнөнд TikTok. Я гоё юм билээ гэхдээ та нар татаа санагдахгүй маа гэж үгээдээс байхгүй яг та нар яг орж ижил мэднэ. Би хар тамхи шиг хийдгүү зөв хүмүүсийн бичлэгийн гоё харин ингээд зөөр ингээд гүйлэх хэрэг амар амархан тийм swipe up гээл ингээд харамгүй юм билээ. Хөдөлгөөнд ингээд Instagram ч нэг хүчтэймөр цацуулаад байгаа. Зүгээр ингээд яхаад гисэн нэг юм заавал нэг хөдөлгөөн comment moment like mic ин яах стыг гээл тийм. Тэр ингээд TikTok нэг яагаад ч юм хэрэглэхэд бүр амар амархан. Яг дэлгэц дүүрэн гараад үүрдэг. Тэгээ шууд дахиад swipe хийхэд дараагийн юм шууд ингээд дүүрэн гараад үүрдэг. Тэгээд тэр хүний profile руу орыг ингээд нөгөө тийш нь ягаал орчдол. Easy. Хитрхи easy байгаахгүй юу? Йоо. TikTok-ын доороо comment-ийг бол нэг унших шаардлагагүй. Тийм шаардлагагүй. Шаардлагагүй. Үнэ амар. Уусаа тэгээл ингээд ячдаг. Тэгээ өөрөө хий гэвэл тэр дууг нь хадгалж маргалах функцүүд нь мангар амархан. Тэгээд favorite-тэй хийгээл бүжлээс орчиж байгаа юм чи. Монгол хэлтэй TikTok бүр ерөөсө модноос гарахгүй юм те. Гарц юм уу газруудад уг нь карантинлахаас өмнө гарцсан байсан байхгүй юу? Одоо харин карантин гэсэн чинь бүр дэлхийн нийтээр модонд орчлоо. Цаг өнгөрчлөө те. Амар орчлоо. Үе юу? Сансагч юм уу? Сансагч болов уу? Хүмүүст. За. Юу дуурат? Өрөмдөө авах шиг юм юу? Засвар хийж байгаа юм уу? Нөгөө гуанц доотлын гуанц хийж байгаа юм уу? Доотлын юуны засвар хийж байгаа. Жохон сэсэжсэн бүр амарлчлаа те. Тэгэлээ. Гай гайг баха. Чи я энэ яг TikTok татахгүй гэж хэлж байсан юм тий? Яг тийхгүй. Тэр ихтэй ямар би бара санаад байна. Тэр нэг эмхтэй spinning spinning гэдэг чим блэ? Аа даваа яа. Xiaomi-ийн дугаар дээр юм. Тэрэн дээр аха бар. Би өтөг харин хамаа намаагүй юм яриад өөрөө хайрсан юмд ороогдоод өгд юм аа. Айгу хэцүү. Өчид яг тэр юм би саяхан дахиж сонссон. Би тэгс. Миний хамгийн дуртай ангид эпизод ахгүй тэр. Тэр өстой хөөрхөн хөөрхөнтэй. Би даваа өстой хөөрхөн хөөрхтэйсэн. Ганцхан эрэгтэй гэж би нэг дурцсан. Амар марцсан. Болчиж болдгоо мөш. Ганц дуудаад өгч. Йоо, чи хэр фанаасан тэр. Йоо, амар инэттэй. Oh my god. Тэрийг харин дахиад сонсон чинь тийм ярьсан байт юм байлээ гэдэг. Маллаа юм аа, харин тийм ээ. Би бүр харин тиктокч. Тэг ингээд зүгээр өөр хаа өөртөл хийж болно шүү дээ, тий. Шэрэлмэр санагдаад байгаа чи.
би TikTok дэж туулна. Би TikTok дээр санагдаад байгаа. Ерөөс бүжиг байхгүй дандаа нөгөө нэг friends office office нөгөө нэг ярьдаг хэсгүүд байдаг шүү дээ. Тэднийг нөгөө хийцэн. Тим TikTok байгаа. Гэтэ бүгдээрээ дандаа only me. Only me. Тэгээд тэрнийг хийж гэтэ тэр чинь баг хэдэн жил юм тий. TikTok яг нэг хит болчихсон шүү дээ. Бас нэг 2 жил мөлий юм юм уу? Тий, тэр үед. Бүр анхны dub smash идэв чинь яг нэг концепт л яваад байгаа юм тий. Dub smash гэдэг үг чинь яриа ингэж тодорхой. Dub smash тэгээд дараа musical чинь TikTok-д хавтарсан шүү дээ. Тий, тэгээд нийлээд. Тэгсэн чи одоо бүр амар л. Dub smash бас аягүй хөөрх юм байна. Dub smash дэр бас. Тэгээд wine man. Wine бүр хамгийн гоё. Одоо энэ wine-уудын гарууд чинь одоо яг жинхэнэ YouTube руу тах шүү дээ. Тий, YouTube руу тах шүү. Айн бүр сак байсан тийм 6 секунд тийм 6 секунд тийм 6 секунд дотор зүгээр амар гоё хийчихдэг ёо. Ер нь TikTok-ийн санаа бас тийм л байна шүү дээ. TikTok чинь баримтмал хугацаатай. Тийм. Тэгэл баримтмал хугацаатай юм хитэн хитэн юм тийм. Хугацаа байд юм аа. 15 гэж болдгоо аха. Гэтэ хүмүүс чинь нөө нэг skin care makeup video төр хийхтэй амар хийдэг шүү дээ. Амар хийдэг. Уур болчихсан байна л та. Сайн юм. Гэтэ та нарт нэг тий санагдтуу монголчуудын TikTok арай жоохон сонь. Сонь юм. Яа, сонио. Уучлаарай. Ихтэй сонио. Нүуний хошин шогийн авиа мавиан дэр нэг юм ярьж марцсан. Тэгээ. Тэгээд нэг адилхан л уцаар, адилхан нэг уцаар хийж байгаа ш. Тэсэн мөртлөө нэг сонин бүрсийгэд чим шиг. Гадаадынхаас креатив биш вэ дээ ма. Тий. Юу ч өөрөөсөө шин юм нэмдгүү чим шиг. Монголчууд нэг хідэн баах нэг бүрсээс нэг эффектүүдийг нэмэл оруулцдаг. Заримдаа зүгээр л бичлэг оруулсан байдаг шүү. Тийм, зүгээр зүгээр. Зүгээр ингээд гадаа ингээд бичлэг хийгээд тэг болоо TikTok. Тэр нь ч амар олон лайк майктэй. Тийм, амар олон лайктэй. Тэгээд хүүхдийнхээ бичлэг хийж мэйгээл тэгэл тэр нь амар олон лайк авчт юм шиг санагдсан. Хүүхдүүд нь ингээд бүжгэлээ л. Тэнгүүд хүмүүс аа ямар хүүхдээ ингээд тэгдэг байх л та. Локейшнаас хамаараа тэгээд дандаа for you гэдэг тэр нь дандаа монголчууд гарч ирэв чинь. Яаж ч тэр хаштагийг амар хийв. Би бол монголчуудыг яагаад ингэж гоё юу TikTok хийж байгаа хүн байвал ингэж үн дэмжмээр штэ гоё. Funny байх хэрэгтэй аа. Funny and creative. Agrimix үл бас амар гоё гоё видео хийчихлээ тий. Agrimix-ийн өөрөө нэг нүний царай нь ингэж унж болоод ингэж мэгдэг тий. Agrimix-ийн хийдэг юм нь бүгд л нэг хөөх юм байд юм. Тачаар TikTok-т хүч сорхоор шидсэн юм шиг. Гоё. Гоё байд юм аа зүгээр. Орохгүй гэж хэлсэн хүн болгоно нэг орчвол тэгээ гарч чадахгүй. Аа. За тэгээ. Би нэг хэзээ нэг өдөр орчиж магадгүй. Тэр хоочиж магадгүй. Үгүй гэж олчихгүй. Үгүй гэж хэлж болохгүй тийм. Болохгүй байна арай. Тэр нүрэмээ бодож байгаа хоолунд хийж байгаа юм бичлгүүд нэм. Тийм. Гоё харин тийм. Зарим хоол хийдэг гарууд бүр амар креатив хийгээд тийм аа. Амар панчлайн майнтай. Оногоо моногоо дундуур нь хийж мэдэх. Амар. Гэхдээ ер нь л амар гоё тийм. А тэгээд Instagram руу шир хийхэд бас амархан юм биш үү? Шуушгүй хийгээл тэгээд Instagram дээр шир хийгээл тэгээд. Хүний видеог ч чинь татаж авахд амархан. Юу нэг амархан видео хүмүүс татаж авсан бах та номи. Тэгээ тэрийг ингээ болиулчих болдгийл юм билэ. Татуулдгийн үү? Тийм. Тэгэхээр бас дөрвөн видеотой агнаштай бас гоё исэн карантин. Би тэр бүжиг сурч мураала. Тэр бүжиг гэдэг би ерөөс сурч чадахгүй гандаж их шиг аим хэцүү юм болоо. Хэцүү амар хэцүү билэ. Харин тийм. Тэр чинь бас авиас юм билэ. Таран тан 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 гэлээд юу. Тэгээ одоо тэр нэг хэсэг нэг 5 секундын сонсоор агаад ингээд ингээд юм жий. Йоо, наа чи нөгөө нэг чиг яваад байгаа шүү дээ. Йоо, ингээд байгаа. Йоо. Нүуний Монгол цаг нэг хэсэг нүуний тэн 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 гэнийг тийм туу амар хит болоодсэн шүү нүуний яв хөлөөрөө ингээд энэ хоёр монгол охин нэг бүжгэлцсэн мэдэн шүү дээ. Аа, тийм дээр үйд туу. Тийм нөгөө тийм Ну яг нүний ихтлгүүрийн акта байрлуулсан нэг лоор гэдэг. Тийм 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 санаж байна. Дүн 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 гэдэг нэг бүр нэг аймаг модноостой тийм шүү дээ. Тэгээд тэр дуун баян хаасаагүй явчихдаг. Юу вэ? Нийгмийн татгал яаж тэр хийвэ гэдэг л тэр чинь хошин тийм тийм хошин аа тийм. Ямар бүжиг гэдэг. Тэрний тэр бүжиг гэдэгт би хизээ сураагүй шин. Тэрний гой бүжиг. Аймаг гой. Яаж л октод нэг гой урт хүлээлээ. Тийм хэцүү юм бэлээ. Би бүр гэртээ хийх гэснээр тайхан өмнө хөлтөө орооцсож өдөр. Тэр хөл бүр мангар хөнгөн хөдлөх хэрэгтэй. Них гой хөдлөд өгдөг тийм. Тэр чинь амар олон бас хөлтэй views авч маавчихсан. Бүр гадаадын юмөнд яваадсэн шүү дээ. Тэр хөрхэн байсан шүү нэрэ.
Тэрнийг би сурмаар байдгийг гэхгүй. Тэгээ сураггүй. Сураггүй. Би ч гэсэн ойлгоогүй ерөөсөө. Ингээд яг хийх гэхээр what? Ойлгоогүй явсаар байгаа моднос гарцсан. Тэгээ тэгээд тэр нууны хин Кай тэгээд төгөөд нэр чинь нэг заацсан нэг видео байт юм аа. Зайсан хэлин тийм ч. Зайсан гин тэн. Тэгсэн чинь тэрнийг нь үзээч сураггүй гэж. Би бас тэрнийг үзчихсэн шүү дээ. Тэгээ яг нэг хэсэг хэсэг бүжүр нилийн модон тосон тий хаал шиг гмиг. Аа тий. Үзлээ бүр амар. Гангнам стайл гэсэн лайтай юм. Оо тий бүр арай арай. Гоё айтаа ингээ бүжгийн сураад тэгээ бичлэгт нь аянд нь тааруулаад ингээ хийчихэнгөө дараа нь ингээ үзэл байгаа юм чи би өөрөө тагнах үзээ. Өөрийгөө өөрийгөө тийм нарциссистик болчт юм байл. Манад юу юм гээл ер нь бүжгийн сурчаад байгаа шүү. Өндөө баян үзээр гал. Харин тэг үзэл ингээл дахин дахин хийгээ. Тэгээ чадахгүй хэсгүүдийн хасч масаал. Тий. Чаддаг хэсгээр сольж байлаа. Тэгээ дундуур нь funny beat мэд оруулаад тэ унж мундаг ч юм уу гараад явдаг ч юм уу бас тэ. Өөрийнхөө creative юмыг нэмвэл бас гоё санагдсан. Өөрөө давхар хөгжүүлээд тэ. Тийм тэгээд бүгдээрээ адилхан л байгаа юм чинь өөр юм байвал бас хөгжлөлт. Чи гоё нүг одоо энэ Instagram дээр орлож байгаа нүг зурнууд ааш тэрний гоё time lapse таад ингэ. Аа ингэж хийж болох юм шүү. Нүүр мөрн гэж бичгээд салэгдэт байдаг бас нэг эффектүүд юм байл. Үнэхдээ амар олон эффект. Амар олон эффект юм байл. Тэр нь амар гоё юм. Яа. Нимэгтэй хэлээд юм блээд. Харин тий. Йоо, эсэ сайн аппликейшн шүү. Хятад их гэвэл тий. Хятадын. Йой. Энэ юу нэ Америкийг тэгээ солонгосаа хоёр эзэлчихэж байгаа юм шүү. Яг ингэ бодохоор. TikTok, K-pop хоёр нь. Би тэт гоё эффектүүд нь хаа олдгоо шүү дээ. Гэхдээ яаж байдیں۔ Харин тий. Тэр ингээд нэг юм муур зурдаг TikTok байд юм аа. Тийм үү. Нэг юм сонин юм эргэцэн эффект энэ. Тэр бүр амар гоё. Тэр юм байна. Би энэ жижигхан хэмдэм мөрлө толгойн амар том. Тэр их гаргаж ирсэн үү? Үгүй тий. Үзээч хайгаа долоог. Пим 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 гэдэг нэ тэгээд ирсэн шүү дээ. Аа тий. Тэр нэр хаана үдээ? Үгүй ээ. Хаана нэг гэдэггүй. Би яагаад тэг бодтоо нэг хэсэг гой гой нөө эффектүүд нь болохоор нэг арай дээгүүр баян оролдож мөрлөлдөг тийм од хүмүүс хүмүүст нь нэг зүгөх гэж бодоод тэр нэг нэрнийх нь дээр нь нэг юм шараар эффект гэсэн мэт шүү дээ. Одтой. Зарим дээр нь тэгж гарч ирээ, зарим дээр нь гарч ирдгүү те. Тэгэхээр айгүй бол Монголд болдгоо юм болдгоо юм болов. Тийм Монгол болдгоо гэж магадгүй. Би тэгээр авир тэгдэг. Conspiracy хийж мэдтээ. Монгол гэж үгээд. Хөөх. Тэгэл юм шиг л. I'm alright. Йоо. Энийг би бүү. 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 Йоо. I'm a savage. Тэр яг тэр дуу. Яг тэр дууг нь бүтэн сонсохоор ийм дуу байсан юм уу гэж. Гэхдээ харин тэр Doja Cat-ийн Say So үед нэрийг бүгдэр сонссон чинь за зал. Харин яг тэр тахилт махил хэсэг нь л тэр name nowhere-с. Бадам батал сонссон чинь сонир санагдаад. Хамстай сони юм байлээ. Би бас бүтэн дуунад Doja Cat-ийн дуунууд амирх байдаг. Dua Lipa-гийн дуунууд амирх байдаг. Тэгээ нүний хин Fine, electrify mine гэдэг. Юу л хийчихээ. Гэлээдэг. Нэг тэ тэр амир хөөрхөн дуу шүү. Тэнд чинь яад гэдэг үгүйстэй нэг. Нүг нүрээ ингэ сольч мэлээ. Тий ярэ. Аа, за сан сан сан. Тий, аяр чадахгүй байна. Пэм пэм. Тий чинь гэрмикс нөө видеонд байдаг үгүйстэй. Хүлөө. Тий, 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 тий. Тий. TikTok-ор юу нээр олон дунууд буцаад хийт болж байгаа хаа. TikTok-ор Динзэрийн бас өөрсдийнх нь TikTok-дэр ингээ дуугаа ад олгочих юм бол бүр ингээ амар стриминг нэмэгдэг энэ гэсэн мэт шүү дээ. Тэрний солонгост байсан ч та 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 гэт нэг ингээ яхадсан нэг залуу ганц дуу байсан юм аа. Тэр дуу TikTok-дэр орсон ч л амар од болол. Тэгээд тэр залуу тэр дунаас хаш яваг үлдэ. One hit wonder. One hit wonder. Гэсэн шүү дээ. Зэ зэ зэ. Йоо ёо. Гой гой айла юм ярах. За асуултнууд даарах Instagram асуултууд та. За тэгье. За. Гэтэ чи угаасаа Instagram-аа амар итгэвтэй асуултанд хариулдаг болохоор чиний одоо чамаас асуугаагүй юм байгаа болоо дөө. Чи screenshot хийсэн үү? Жингэ яаж орох вэ гэсэн асуулт авах та. Яаж гуяараа тоо. Чи зөндөө хариулсан баг тий. Манай Instagram 70,000 followers болсон шүү дээ. Аа. Опор яг 70,000. Яг 70,000 болсон байна. Үу ямар гоё инскрипшн чи. Би бас аим гоё дугаараар орж байна. Одоо манай дараагийн дугаар 1 жилийн аа болно. Тэгэхээр ер нь бол чи энэ жилийн хамгийн сүүлийн гоё 50 дахь дугаар. Гоё гоё дугаар болж байна. Чи харж байна уу? За. За нэг юм уу. За тэгээ яриаггүй юм надаас ойлгоч тий. Чи яаж
Таквандоор анхлан суралцаж эхэлж байгаа хүмүүст сурагчдаа ямар үг хэлэх вэ? Хэлэх үг байна уу? Анхлан суралцаж байгаа хүмүүс. За яг анхлан суралцаж байгаа гэх юм бол эхлээд нэг 2-3 сар бол яваад үзчих хэрэгтэй. Яг чиний явах хөстөө юм чи мөн үү биш үү гэдгийг бол тэгээд тэр хугацаанд мэдчихэж штэ тий. Аа. Тийм тэгээд бас жоохон сунгалтандаа анхаараарэ. Спорт тэр таквандогийн спорт юм болохоор жоохон сунгалт шаарддаг байхгүй тий. Хүмүүс нөө дээш үшгэлж чадахгүй болохоор амар шантраад идэв. Тэгээд сунгалт хийхээ шахуулж мохлохоор амар шантраад идэв байхгүй. Тийм учраас ер нь бол нэг 2-3 сар яг сунгалтаагээд яг үндсэн техникүүдийг нь бол мэдж аваад за яг үнэхээр болох юм бол гой цаашаа тий. Ирээдүйдээ тууштай явна болохгүй бол тэгээд өөр зүйлэр бол тэгээд зүйл олохоор л хичээлээ. Аа. Тийм. Хичээлж байхдаа ямар хүндрэлтэй зүйлүүдтэй учирч байсан бэ? Хүндрэлтэй юм бол ер нь тэгээд бэртэл гимтэлтэй. Бэртэл гимтэл бол ер нь бол баян тогтмол авдаг. За яг хөл гар хугарна гэлээ юм байхгүй. Яг нэг тулаан мулаан спайр гэж байхдаа нөгөө хүнийхээ тохоор юм ч юм уу өвдөгрөн өршгөлчтэй байхгүй юу? Бүгдиймороо. Тэгээд нөгөө хөл чин хавдаа зөөл идэн гимтэл дахиад нэг 2-3 хоног бэлтгэлээ чадахгүй. Нэг тасалдчихдаг. Тэгээд тэр бас жоохон хэцүү. Тэгээд бас өөртөө найз нөхөд гэр бүлтэйгээ уулзаж чадахгүй, чөлөө цаг зав байхгүй. Тэр бас жоохон хэцүү хүндрэлтэй гэдэг. Хамгийн амар гэмтэл чи юу байсан бэ? Хамгийн амар гэх юм бол яг хуу том бэрт. Том гэх юм бол миний хувьд л жижиг гээ манай хэдийн дунд л би нөгөөний тулаанд оролцож байгаад нөгөө хүн миний хуруур өшгөл цаахгүй юу? Йоо. Син чин одоо энэ үе чин хоёр өөр үе яваа штэ. Энэ үе эннийхээ дэ давхарлаа гараад. Яй. Тэгээ нэг зигзаг шиг зэт үсэг шиг болсон. Дунд хуруу чинь зигзаг шиг болсон юм байна тий. Дээ. Солонгос тэмцээнд оролцож байсан. Тэгэл тэрийг мэдхгүй тулалдж байсан чинь унчгүй. Тэрэн дээр нэмж дарж унаад ингэж унаад тэгээд бүр яг зэ үсэг шиг болсон заа. Яа. Тэгэл тулаанаа цогсоосон доо. Тулаанаа цогсоо. Тэгээ ингээд татах уу өөр аргагүй. Яг эмчд очивол ингэж аа татал жирэвт нөө жиг үлээ юу гэдэлээ нэг юм хөдөлгөөн хязгаарлагддаг юм тийм хийгээд нэг байсан. Йоо тэгээ амар юу. Тэгээ яж ил яг дунд хураахгүй юу? Хоолонд идэнгөө тэг ингээд тиймс чичдэг тэгэл. Дунд хураахгүй дунд хураагаад. Сагсрэ барихад ингэж мөнгөд аамч. Йоо амар юм а би тиймэрх юм амар. Амар эмзэгчтэй. Йоо. Гэтэ яг энэ гимтэл бол миний хувьд бол нэг амар биш. Яг хамгийн амар гимтэл юм бол яг би хаан надаа ухаалтчихсан амар нэг хэсэг бүр ухаалтаад хүн жоохон хүн төнгөн бэлтгэл хийгэнгүүт л ухаалтчдаг байсан байхгүй юу. Тэгэл бэлтгэлээ хийж байгаа л шатматан дээр гүжин готник сэрэнгүүт эмгийн ормор энэ сэжтдэг. Ёо. Тэгсэн чинь яасан би гэхээр нүг эрэгтэй эмэгтэй хүний биеийн онцлогч өөр штэ. Тэг би нүг баг нүг эрэгтэй хүмүүстэй хамт бэлтгэл хийсээр хагаад миний одоо бэлтгэлийн ачаал нь ихсэн гэж ярьдаг. Тэгээд жоохон би суултаад нэг хэсэг бас бэлтгэлээсээ 6 сарын чөлөө авч амарч ирсэн. Энэ л ер нь бол хамгийн том бэртэл гэмтэл юм уу та? Спортоос сурч авсан зүйл нь амьдралд нь хэрхэн сайнаар нөлөөлсөн бэ? Тэр туршлагаасаа болцсон уу? Тийм, ер нь бол тэгээд спорт бэлтгэл сургалт гэхээс илүү аливаа юмыг өөр юм хийн штэ. Тэр юмд амар тууштай, яг юм ихлүүлсэн л бол хий гэсэн тийм зан сурчт юм бэлээ. Тэр нь бол муу зан юм уу сайн зан юм мэдэхгүй байна. Тэгээ бас юу ядардггүй байна. Юу ядарахгүй. Тэр бас амар гоё юм ирчүүлээ. Тэгэл шин орой морой ингэ байж чинь. Юу ядар. Чи дандаа нэр шүний хийдэж штэ. Би ингэ шүн ингэ амар стори хийдэг хгүй. Би бас шүн сүүлийн үед бас шүн унтахгүй аама. Би стори хийнгүүт яг үздэг хүмүүс нь те яг наана бас яг байж дээ. Яа. Тэг ер нь шүн амар актив байд юм а би. Шинийн цагаар актив байд. Тэгэл BTS MTS хаан бэлтгэмжлэгийг үзэ шинэ ороод ирэн байтан байтан уйлж байна. Йоо, би чи брэймер сэтгэлийн хөдлөлтэй ч ихлэх үү тэгэл ядрахгүй. Тэгээ жоохон юм жоохон тууштай ч юм уу үгтэйгээ сурцсан. Тэгэл хэр оргийн юмд оо чи ингэ дах ингэ болчих тээ ингэ болчих нэг тийм эмхтэлэг нэг сонин зам байдаг да. Жоохон нэг тийм эмзэг юм тийм зам юм бол байхгүй. Жоох иршүүд ер нь бол тэгэжтэй хэрэгтэйгөө штэ тийм зам чинь те гадаа гарч ир гэрт орж юм билээ. Тийм ер нь тийм манай тас наваад гэдэг байхгүй. Миний дүүчин дивжендер гарч ир дивжээс буугаад юм гээд. Ер нь л нэг тийм их л. Аа. Ер нь хоолтон дээр яаж анхаарах вэ? Ямар нэг advice өгвөл. Хоолтон дээр гэх юм бол нэг тийм гурлан бүтээгдэхүүн айллах баг иддэг. Боорцоог талах ч юм уу гурлтай шүлмэл тийм итгэ багсчдаг. Яг тэгэхээр тэрийг итгэхэр нүн шүү. Хоол нь шингэцсэнд амар нөлөөлдөг байхгүй. Амар удаан гурилчин болж идэл шингэц шингэх гэж бас нэлийн ууддаг. Тэгээд дээрс нь зүгээр ч нэг шингэхгүй, шингэхээр таргалалт бол шингэждэг байхгүй юу? Тийм. Чихэр гурилан бүтээгдэхүүн будаа зэргийг бол баг иддэг.
Би бодаг бол тэлтэж байж байгаа. Чихрийг бол ерөөсөө хас чигтэй. Тийм гурил бодаг бол баг. Нүрс ус гэдэг үлээ, тий? Эслэг ихтэй болохоор цараас. Айгүй, тий. Одоо ингээ яг бодонгууд гурилгүй бодаагүй хоол гингүүд хоол биш юм шиг. Тий, тий. Зүгээр шилтэй ногоо зогоо ч юм уу, тийм юм. Тэг ямар ч амтгүй. Харин тий. Өдөр тутамдаа би талах иддэг болш. Талах ид өглөө талах гурил идээд өдөр будаатай ч юм уу, орой будаатай ч юм уу ингээд хэвсаар агаал будаахтай амар гоё. За тий хоолны дараа десерт гэж нэг шоколад чихрээ идээд. Тэгээд нэг юм жоох юм мэдсээр. Тэг би нөгөө чипс юм давсархаг юмд амар дуртай. Чиз мис идчихэн тэгэл. Тэгээ харамсаа наачна ёо. Эцнийхээ дараа харамсаа. Эцнийхээ дараа дандаа харамсдаг. Тэрийгэ болимоор байна. Тэрийг идчихэд яа гэх юм бэ? Эсвэл яг хуу тэгж идэх дуртай. Тэгж тэрийгэ барьж чадахгүй бол орой 8 цагаас хойш ч юм уу тийг хөнгөн гоё ч юм уу тарг маргууд ч юм уу. Тэрнээсээ өмнө хүснэрээ идчихдэг. Орой л хөнгөн гоё унтчихвэл бас гайгүй гэж бодчих. Бор будаа, бор гурил болсон бас тий ядаж. Бор тал хар талах малах тий болсон шүү дээ. Цагаан биш л бол. Гурилж бодаа бас гоё шин. Тийм бор бодаа гэдэг чинь гурилж бодаа шүү. А тийм бор бодаа тийм. Окей. Тэ яг үндэ худлаа би ингээл амьдлаг зөвлөгөө өгч байгаа мөртлөө тэрийг ерөөсөө тагдаг юм уу? Хэцүү хэцүү. Хоол бол ер нь гидс хасах чинь ер нь цэвэр хоол юм биш. Тэнгэс дасгал бол ер нь явахгүй юм билээ. Би тэгэл нөх хүснэр идэ дасгал хөдлөн ичдэг болохоор хүнд өгтөө нэг ингэж л зөвлөгөө өгдөө. Яг өөрөө л тэрийг тагдаггүй. Уучлаарай. Тин чич тамирчин хүн одоо тэгээ бусад хүмүүс чинь энгийн хүмүүс. Харин ти. Хоол л юм билээ ер нь бол. Тэгэл яаж хийж байгаа л үнэхээр хүссэн тим жим байгаа бол тэгэл хамгийн хас. Эсвэл аз жаргалтайгаар хасъя. Зүгээр гоё багаар л баг идэж. Нэх өөрийгөө шаардлагатай зовоохгүй. Зовоохгүйгээр. Гэтэ ер нь хөдөлгөөн л чухал дөө. Хөдөлгөөл хөдөл. TikTok-ийн бүжиг хий. Амар бүжиг. Урын шүү. Жохон зузаан хувц өмсчих юм бол хөлөрч өмсрөөд. Миний ганц workout чинь карантины workout чинь TikTok-ийн бүжигс. Тэр юм хийгээл. Тэнгүүд амар хөлөрчихөж байгаа юм чи. Ийм болорч муларсан нь баг. Амар гоё штт. Тэгэл ер нь орсон да. За хамгийн том ялалт бас ялагдал нь юу байсан бэ? Таквандо талаас. Хамгийн том ялалт гэх юм бол өсвөрийн дэлхийн аваргын хүрэл медалийн талт ялалт гэсэн. Би өөр яг дэлхийн Азийн аваргын хүрэл медал тахгүй юу? Тэр үеийн ялалт гоё байсан. Аа гэхдээ хамгийн гоё ялалт гэх юм бол юу юм бэ наа? Хамгийн анх таквандо спортер хичээлээд анхны тэмцээнд ороод мөнгөн медаль авчихсан байхгүй юу? Тэгтээсэн. Тэгэхэр ч одоо 13. Хөөх. 10 тий. Тэгээд мөнгөн медаль авчихсан бас дэжгүй бас тэ анхын тэмцээнд. Тэгээд бүр шарандаа бүр амар үйлжээс байхгүй юу? Энэ бүр миний зүрхэнд үрд мөх ээж байгаа тэрэл бүр амар үлж байгаа юм чи тэр ялагдалтаас амар зөвүүн байсан. Тэгээд хамгийн гоё ялалт нь болохоор яг тэр тэмцээний дараа 2 сарын дараа улсын аварсан байхгүй юу? Багнасны тэр тэмцээндээ бүр амар бэлдэж чад алтан медаль авчихсан улсын аварсан. Тэгэл би чи яг нэг дигдэх шиг дээш гэтэл үсрэл гэл тийж юм чи тэгэл дивжнээс буугаал бүр амар баярлал ээж байгаа төрөө илж байгаа юм чи тэр ялагдлын нүлэнс бас гоё шүү хамгийн гоёс тамирчны ялал хямдхан бол доогүй энэ манай подкаст нь төгсгөлд явах туу болно нэр харантин дээр бүр яг би бол яг мэдэрч чадахгүй юм л таг тэрний яг тэр би тамирчин биш аа тийм яг гоё аха тий бүр ингээд амар хичээгээд бүр ингээд тэгчээд тэгээд алтан медаль аваад бүр ёо нэр л үйлх бах нэрэл ингээд амар хичээж байгаа хожигдвал тий ёо тэгвэл бүртээ амар бас л үйлх бах бүр тий үйл нугасаа тий гэхдээ бас нөгөө нэг мөнгөн медаль чинь нөгөө хожигдоод нэг авдаг болохоор бас хүмүүс бас мөнгөн медальтай жоох ингээд идэв шүү дээ тий харин хожиж авсан хүрэл медаль идэв ч юм уу хожиж өөр яасан хожиж авсан мөнгөнөөс хожиж авсан хүрэлэн дээр гэж юм уу харин тий гэхдээ л хүрэл бол хүрэл мөнгө л бол мөнгө гэхэд баах тий хоёр дурсан ганц алтын дүнд ганцхан хожилт дутуу байсан болохоор л хайран байдаг бах тий гэхдээ зүгээрээ мөнгө чинь бол амар хоёр тат байна гэж бодлоо. Булган сүлттэй мөнгө шүү дээ. Тэгэл анхны тэмцээнд мөнгөн медаль аваад булган сүлттэй дараачих тэр авт авчихсан. Эксогийн чэнтэй адилхан гэдгийг мэдгүй гинэ ёо. Намайг бүр ёо. Тэр нь ямар юм бэ? Ямар юм бэ? Бүр тэрийг бүр яа. Эксогийнхэн ч бүгдээрээ эрэгтэй эс тээ. Эрэгтэй. Тэрийг За бит хоёр яг адилхан байна уу үгүй байна уу яг яг л зөө. Аа гэж. Хизээч өмнө хавж байгаагүй ч юм. Одоо зур шууд асуудлыг дорн шийдээ. За.
Тэгээ манай дүүг болохоор Exo-гийн Kai гэдэгтэй найдлах гээд намайг Chain-тэй найдлах гээд байдаг хөхгүй юу? За одоо бич. Энэ үү? Тий, энтэй найдлах гээд байдаг хөхгүй юу? За өөр зураг байна уу? Хоёул нэг багт багтж байна. Мэдгүй надаа нэг тий санагддгүй. Гэтэ ер нь бол хүн болгон тэгээд байдаг хөхгүй. Нүд нь адилхан байд юм болов? Нүд нь за нүд нь жоохон төстэй юм уу? Харин тийм. Хамран ч ихсэн төстэй. Гэхдээ адилхан биш байх. Адилхан биш гэдэг нь хэлээ. Амар адилхан биш юм байна. Яг нэг яг хамран харвал хамар нүд ээ. Нүдний харцсан байх уу? Анийн зурган дээр бас жоохон байна. Жоохон байна тий. Байна уу гэдэг. Жохон төс нэрэ байна. Жохон төс байгаа мэн. Зарим зурган дээрээ тэгэж харагдаж байна. Аа. Гэхдээ бүр адилхан цааш юм бэ. Үгүй ээ, бүр адилхан цааш. Гэхдээ яг ирэх ахмах чинь ч ингэж харагддаг уу? Үгүй ахна. Манайх давхрааг. Гэхдээ би давхрааг болчихлаа ахыгаа яг ирэхтэй үлбэр нулчдаг. Тэгээд нэр би чам бас ирлээ зүйл гэж бодож байсан. Ирлээ зүйл биш. Хүмүүс ер нь тэгэж асуугаад байдаг тий. Ирлээ зүйл гэж асуудаг. Тэгээ Орс очингууд Орс хүмүүс хүртэлүүдс орсоор ирээд чи тэг би үгүй Монгол гэж үгүй. Аа илүү нэр бороод орсоо. Юу аавынх нь аав ээж мэж баба эмээ мэж юм мэй би тий. Бүгд тэр бороод хүн байсан байж болох юм. Манай бас залуудаа жоохон казак хүн шиг харагддаг байсан гэдэг дэлхий мэлээ. Казак бас байж болох юм. Тийм. Гэтэ Монгол шүү. 10 жилийн айл сургалт төссөн. 115 штэ. Хаа уулд өргөтдөг зүгээр. За энийг ярьсан. За тийм. За хамгийн их лайк авсан нэг асуулт байгаа. За эрэгтэй хүн зодж байсан уу? Яагаад ямар тохиолдолд зодох юм бол өөртөө. Одоо ямар тохиолдол юм бол та тий. За яг уу таквондо зэрэг бол гадуурхал гэжэл та. Тэмцээнээс гадуурхал юм баг. Тий. Тэмцээнээс гадуурх үү? Одоо зодож байгаагүй. Хүмүүс хаад яг тэгээдээ тоххой. Чи яг ингээд гудамжинд явж маад өөрөө ч өдөөч хоргоосон бид нарыг эсвэл ингээд дугуурс охмохно шууд зодчихдаг ах те гэж мэгэдэд тоххой. Би юуруусаа тэгдэг. Яг амдрал дээр ингээд шууд гудамжаар гараад алхан гут доошоо ингээд гутлаа шахаж чаддаг. Амар ичимхий хүний нүдрөө хэцэлж харч чаддаг. Тэгэл яг бэлтгэл мэлтгэлээр бол хэвээ хамаа намаагүй эрэгтэй эрэгтэй ч үчи намаа эмэгтэй гэж харахгүй би ч хэвээ нэр ан ман үзэлцэж байгаа юм чинь. Тэгээд нэг амар сони юм ярих хэрэгтэй байхгүй. Яг нэг бэлтгэл дээрээ хоорондоо тулалдчихсан байхгүй юу? Гэсэн чинь нэг эрэгтэй бандтай тулалдчихсан чинь нэг ирүүрөө хөшгөлөх шиг болдیں۔ Тэгэл гайг болол тэр үед чинь тэгэл би хожигдоол дуусаал буцаж амар суусахгүй тулаанаа дуусчаад тэгэл араас манай нөгөөд чи үргэлжлүүлээд хоорондоо тулалдчихж байгаа штеп. Тэгэл би яг тэр тулаа мулааныг хараал байж үчсэн чинь нэг мэдсэн чинь нөгөөд чи хуцаа солицсан гарах гэж дий. Тэгсэн чинь би яасан мэгс чинь баг 2 цаг шахуун аккаунтанд орсон. Ингээд зүг зүрх суцсан. Бүр тэгснэ хажуутайхан хүн мөнтэй ингээд юм яриад байсан гэж байгаа юм уу? Би юу сандгүй тэр талаар. Хамгийн сүүл би яг ингээд одоо номхон ясал гэдэг штеп. Тэгэж дусаал сууж ус ууснаа санаж байгаа заяо. Тэрнээс хойш юу басна? Ерөөсөө сандгүй. Ямар амар. Харин тэгээ 2 цаг зүгээр наам бус суучихсан гэж ингээд. 2 цаг зүгээр ингээд зүгээр юу ч мэдгүй заяа. Тэгсэн мөртлөө хажуутал хүнтэйгээ ингээд юм ярьж мэрэл оо ингээд ингээд алан малаа тарч машаад амар реакшн үзүүлсэн гэдэг байгаа байхгүй юу? Би өөрөө сандгүй. Яг нэг зөвхөстэй дараахан юм шиг тийм. Ирүү руугаа цохиулахаар ерэн хүн жоохон тийм аккаунтанд орчод байдаг байхгүй юу? Цохилтанд орчдөг. Яг тэр үед ирүү руугаа хөшгөлүүлээд. Амрын. Тэгсэн чи харин гаднаас багш магш орж ирсэн манайд хувц унраа сольж мэлцэн уцаасанд баг аль хэдийн орж марцсан заяо. Чи тэгээ суугаалсан юу? Суугаалсэн заяо. Тэгэл нэг үсэн чи панк гэл гинт нэг ухаан орж байгаа юм шиг ингээл тий бүр гайхаа. Амарсан би тэр амарсан нэ. Ста сонин байт юм бэлээ. Тэр үед яасан байж болов сүмс чин гараад явцсан байсан гэсэн үг. Манай сүмс жоохон астрал аялал хийж байсан гарч байгаа тий. Гарч явцсан тэгээ зүгээр чи зүгээр pilot mode дээр. Тий, ер нь бол тэгээ яг pilot mode дээр орчд юм байна тий. Нөгөө арх уга тасарсан хүмүүс өдөр тэгсээр юу ч болоогүй юм шиг яваад байдаг өөрөө сандгүй. Тэр яг нэг адилхан нөлөөлдөг байн тий дархинны аль нэг хэсэгт. Тэгэл эрэгтэй чүтдээ зодно гэхээс илүү зодвол юм уу бич тэгэл.
хөл гар хөх няц нүд дам чин нөгөө эртөө үнийх нь хумс хөлийн хумс муусна гэд нүд рүү уурч муурч ёо тэг би уурлахгүй шүү чин хөлийн хумс сураг авахд яа дим бат ингээл хэрэлдчихэж байгаа юм чин хаашаа янз ина хөл мөлийн хумс сураг авахгүй заваа эртээ юм байж тэгэд нэг хэсэг бүр ёо ингээд хумсны мөр ингээд хумсны мөр ингээд хумсны мөр гэсэн чи миний нүр ёо амрач тэгэл хөл хөл зүүр нүд нүрэнд чи хуржингийн хөл нүцгэн болохоор те хөл нүцгэжтэй бүр амар гац тэгэл дивжэн дээр ингээл үрэн хавийн заваа зав манай бас энэ талаараа жоохон заваа гэсэн тэгтээ л таахгүй шүү те таахгүй ээ тэгээд сүултээ тэгээд дунд орчиж байгаа юм чи тэгэл өөр юм сонирхолтой юмнууд юу байна уу өөр сонирхолтой юм хэм бол таны хаалттай сонин аамир юм аа нэг байна саних сонин гэхэсэл аамир гац би одоо л гахаад идэж шүү тэрийг бодохоор хоёр цаг шахуу зүгээр юу ч удаагүй юм шүү тэгсэн мөрөд хажуудлах хүн амтан дээр аа оо баг хожлоо штэ хожглоо штэ 30 секунд үлдлээ мүлтлээ гэх тийм мэрцэн гэдэг байна уу бүр ингэж реакшн га хүртэл гарсан байна уу тийм алуу ташаж машаад тэгсэн мөртлөө би өөрөө юу ч санадгүй аамир юм аа За юм ярэр юм би гоорсгүй ч юм уу болохоор айгаад. Зүгээр зүгээр юу яадгүй юм бэ? Эмхтэй охтуудын өрөө тустаа биз дээ тий. Чамд тустаа байгаа. Эсвэл би 0 дараа сэлчин. Эсвэл хүүгүүдээ гаргаад хоцсны өрөөндөө ганзараа сэлчин. Эсвэл тус тустаа уцаа сэлчин. Аа. Нөгөө нэг спининг дээр яагаад эхтөөний өрөө байгаа зүгээр дундаа яцаг. Яа мэн тэнэг санаад гинх нэрээ. Хайга заах. Хайга заахгүй гэснэ Grand Plaza-гийн хажууд. Яа, ястаа хөөрхөө. Тэр бас гоё дугаар. За, шантрах үедээ өөртөө яг юу гэж хандаж хилдэг вэ? Яаж өөргөө ингэ зоригжуулдаг вэ? Тэр үед нь хин нэгэн чамд одоо тусалдаг уу, яадаг уу? За, ер нь л тэгэл ээждэгээ л зөвлөлт тэмдөө. Тэгээд угаас энэ чинь яг нөө баян тогтмол энэ зүйлээрээ амьдрахгүй шүү дээ. Яг нэг хэцэг хугацаанд нэг 5-7 жил, 8 жилийн хугацаанд л энэ зүйлээрээ явж байгаа юм чинь. Тэгэл яг л эн хуцаанда л бүх зүйлээ зориулчихъя л гэж боддөг. Тэгээ яг шандар зүйлэл бүр амар их гарна уу. Тэр үедээ тэгэл мөрөдлөө бодож байгаа юм чинь. Тэгэл анх шандрах зүйл тохиол ер нь л тэгэл шантрах зүйл тохиолдвол анх яах гэж эхэлсэн сан гэд нэг юм би өөртөө байн гэлдэг. Шантрах зүйл тохиолдвол анх яах гэж өөртөө энэ зүйлэр хичээлсэн сан гэд ер нь бол зөвхөн спорт гэхгүй энэ үг айгу юм юм айгу гоё ойр. Тэгэл ээжтэйгээ зүгэлдэл ээжтэйгээ уул муулн дээр очиад уйлж харагдал зү боо юм уу юм чинь тэгэл эмэгтэй хүмүүс болсон хойно тэгэл жишээлбэл хайр дурлал дээр ч юм уу гоё үеийнхэнтэйгээ үеийнхэн залуутай хөтөлцөөл гудамжаар явмаар байдаг би ганцаараа бэлтгэлийнхэн цүгийг өөрөө л гэрээсээ гарч идэг тийм зүйл ингээл яг өсөр нас яг нэг тийм шилжилтийн насны үедээ амар тохиолдож байсан надад бүр тэгэл яг бэлтгэлийн цүнхээ өөрөө л гэрээсээ гараад явгонгут ангийн хүүхдүүд ч юм уу те эсвэл найзууд ингээ хооронд уулзсан намуна завгүй юм уу наана завтай юм уу ирээчтэй ирээч гингүүд бэлтгэлтэй дандаа нэг тиймэрхүү тэгэл тэнгүүд ээж угаасаа миний охин найзууд ч юм байж лээ тийм учраас яг энэ зүйлтэй жоохон тисчих гэдэг юм яг бас хэцүү хэцүү юм бол найзлдаг байсан найзуудаасаа найзлах бэлт яа юу ч найзлдаг байсан найзуудтайгаа найзлах бэлжсэн Бэлжсэн гэтээ буцаал найзлцсан дөө. Тэг яг ингээд удаан уулзахгүй хол зайд ингээд байгаад тахаар чин тэр найз чинь намайг л хүлээж чадахгүй тэр чинь тэгээ шинэ хүнд хүрээлдэг болмоор байгаа шүү дээ. Тэг би ч өөр бас айгүй нэг тийм өөр юмсэг надтай л найзлах ёстой бол надтай л найзлах ёстой гэсэн тийм зантай байхгүй юу. Тэгэл тийм зангаас бол заримдаа найзуудаасаа сална, найзуудаа гомдоон, өөрөө гомдно. Тэг яг буцаад дахиад нэг 6 сарын дараа уулзчихад бол гоё буцаа шинэ харилцаантай үүсчихэж байгаа юм чинь. Одоо үеийнхэн чинь оюутнууд гэсэн үг. Тий оюутнууд. Гэтэ манай найзууд надтай сураг мөө гэх суртгоо. Аятан нас тэгээд хүн их өөрчлөгддөг юм дээ угаас. Танд тэгэл би ч өөр найзуудтай болно. Яг ид өөр найзуудтай болдог үйлдэл юм. Тийм тий. 10 жилийн төгсөл яг шинэ хүрээлэлтэй. Шинэ хүрээлэлтэй олоод тэгээд өөр энэ зүрийн яг илүү өөрийн сонирхол тийм болохоор нэг найзлдаг гэх юм. Тийм. Тийм. Тэгэхээр тэгээд дундаас нь найзуудыг хаягддаг юм дөө. Тэгэл ер нь яг энэ сэдвэр яхаар хоол зангарах гэдэг юм уу? Чигш мартай гэдэг. Анх яаж байгаа дарми болсон бэ гэд. Арми болсон түүх гэдэг юм. Арми гэдэг нь Арми гэдэг нь одоо BTS фэн арми. BTS арми. Oh my god. За, сагтээ нэг ярьсан баха. Ярьсан баха. Ярьсан. За, окей. Энэ хүн ойлгоогүй яваад исэн байна. Тийм, Blackpink гэж фэндом нэрийг Blink гэдэг. Аа тийм чи нэрүүттэй юм билээ. Тустай нэртэй. Аа за тэнгууд BTS нь Army, BTS Army юм аа. Юу
юуг болохоор Big Bang-ыг болохоор VIP VIP гэдэг юм бэлээ. Бас бүгд тус тустай фэндом нэртэй. Тэгэл нөө фэндом чи хоорондоо алдсаж байгаа юм чи. PewDiePie-ийнх нэг чи 9 year olds гэдэг шүү дээ. Oh my god. Одоо 19 year olds болцоо. Них хөөх хөөхөнд ирнэ дөгчнө. YouTube-руд ч гэсэн. Тийм, тэгээд PewDiePie эднер чинь бас нэг өөрийнхөө карьерийг өсгөхийн тулд Twitter дээр зөвхөн BTS эдрийг follow хийжсэн шнийг хэсэг. Одоо баруун follow хийдэг баха. Тэнгүүт нөө фэндом чи оо PewDiePie дэмждэг юм байна гэх юм. Гэтэ PewDiePie нэр ингэсээ сонсдог гэсэн шээ. Харин тийм сонсцаа чи BTS-ийг өнгө мэддэг гişүүд мишүүд юм мэддэг. Гаяас дээ. Тийм. Ер нь бар мэдгүй юм байхгүй нөө. Харин тийм ээ. Одоо ер нь бүгд л мэддэг болчлаа л та. Сүүлийн энэ жил бол 19 онд бол аллаа л. Харин тийм. Хоёул хоёлаа. Ер нь од байсан гэхдээ ингэж амар Америк руу орохыг бол би таарч байгаа юм байна. Аа. Одоо ер нь бүх тоололдууд нь дандаа Европ ор. Тэгсэн чинь харин коронавирус гэх юм уу гэсэн. Тэр ч гэдэ балай болчих шүү. Тэгээ тикет нь авах гэж бүр амар алан болчих шүү. Ган тийм шиг үл тээ. Нэг сайт нь дотор орон зав. Тэгээ тэр сайт нь 7 цагаас тикет авах эрхэн нэгддэг байхгүй юу? Тэгээ 6:59 хүртэл зөв зүгээр энэ зав тэр сайт нь. Тэгээд 7 олонгууд гавгацчихна. Зэр бүгд зэрэг орчин тийм. Хин хамгийн сайн нэгдтэй, хин хамгийн сайн тэр хүн л тэр суудлыг авч чадна. Йоо. Тэгээ нэг 10 минутанд 70,000 хүний суудлаа нэг тикетэн зарагдсан дууссан гэдэг юм байсан байха. Сайн үеийн тоглолт орохыг шийд. Эсвэл 30 минут ч юм уу. Хүмүүс тэгээ яадаг вэ? Шагладаг болон. Шаглана уу? Тэр чинь тэг хамгийн ойроос үзэх суудлын гэхэд л 2 саяас ахуулаад дээш байгаа юм чинь. Йоо. Хамгийн хол нь гэхэд л Монгол мөнгөөр 600 700 мянга. На тоо ингээд дур муран гараад тэр мэр ингээд бүгд тээ. Бүр ингээд сайн цоглуулж байгаа л бүр үнэхээр фэн бол тэгээд үцгэл ах та тээ. Саяг хөрөнгө оруулаад аа. Тэгээд бүр амар мэдрэл муутай фэнүүд хүртэл байна. Хувийн орон зайд налддаг зав. Нэг онгоц байн хамт явдаг. Тэгээд тэр чинь бизнес классаар явдсан шүү дээ. Тэнгүүт хажуудлын судал модалд нь суудсан. Тэгээд зур мургийн нууцаар дарж интернетээр ингээд зарч мардаг. Бүрнүүд байрлсан буудлын модалд нь гэж буудалж хондог. Тэгээд өвднийх нь өрөөнийх нь гадас селфи мэл хөтөждөг тийм мэтрэл мөтэй баян фенүүд байдаг хэсэг бүлэг. Тэгээд бүр байга дааж явдаг. Группи юм аа ши. Өдөрт нэр гүйдгүү ууланд бас гардгүү хэдэн километр гүйддэг вэ? Ямар төрлийн дасгал хийдэг вэ гэлт нэгсэн байна. Гэтэ тэрнийг бол бараг сторийн дээр амар хийцэн бах тий. Ерөн бол нэг ууланд алхдаг юм уу? Уулын ууланд хайкинг хийдгүү юу тий? Хийдгүү хийдгүү. Яг гүйд гүйхээр бол яг хөл арай гайгүй байхад л үндэсний цэцэрлэг төрөлн мөрл ингээ тэн дээр нэг үндэсний цэцэрлэг төрөлн бүтэн 3 тарж мөрөө. Тэр чинь 12-3 км лөө. Тэг штэ. Damn. Yo man, бид гүүх амар дургэ. Тэр чинь тэгээ зүгээр темтэй гүүхгүй багш нартай хамт гүүх юм бол эхний нэг хагас тойрог мөргийн хөнгөн темтэй гүчсэн сүултээ цагтаа уралдаж муралдаж гүүдэг. Тийм тэгээ жоох ачаалтай. Тэгэл ерөн гүүснийхаа дараа сонголт Монголд хийдэг ч юм уу өөрөө техникийг сайжруулдаг ч юм уу. Бид тэр юун дээр кендо дээр гүүж яагаад хаалтцсан шүү дээ. Яа тийм байгаа амьсгал амьсгалаа зөв хуваарил чаддгүй юм уу? Ерөөсө гүүж чаддгүй юм бэ гэсэн нь. Би яаж гүүж жоохонд амар гүйтгэл байсан юм шиг байл шүү дээ. Тэгсэн чинь 10 жил мэлдэ бол гүйтгэл байсан. Тийм би бүр нөө тийм намрын спарткатанд гүйдэг байсан шүү дээ. Тэгсэн чинь байхгүй гүйж чадгаа юм. Өөрийнхөө хөлөнд бүдэрч бүдэрч амар сайн аа тийм байж тийм байж тийм ингээд үйгээд сандраад даата гүгөө болчих шиг нэг юм фитнесийн нэг юм гүлтийн замнууд дээр ингээд өксүр олгоод намгийн өксүр дээр нь хурдан алхах маягаар л явахгүй бол гүүхээр л унчих гал амар хэцүү. Гэтэ яг өөртөө тохирсон таарсан тасгалуудыг хийгээд тавал зүгээр дээ. Тийм яг өөрийгөө сайн мэдэх хэрэгтэй байлаа. Сайн хийгээд ахаар яг өчнө алдгал юм. Тэгэл яг өөртөө таарсан мэдчихтийм бол тэгээс аянда гайг болчихжээ. За энэ дасгалчт надад нэг таарахгүй юм байна. Энийг л тогтмол хийгээл тэрэн дээрээ тулгуурлаад биеийг хөдөлгөх юм тий. Тэгээд явлаас гайг. Би бараг зүгээр юм ди арч гүйж үйж байгаа. Я хая юм тажигдчих маань шиг гүйжсэн надаас байли ёо. Таасан тас дүүрсэн дээ. Нэг минут гүйснээр. Тэтэтхүү би бараг 5 минут дурж гүйж чадахгүй төв ёо. 5 минут амар хурдан санагддаг шүү. Гүйхэрэлтэй орно. Гүйхэр амар ёо. Тэнийг сайн өвсөлгүй харагдан дээ гүйхэр. Гар мар хаан ч ахс дээ. Аа өөр ив болохгүй юм уу? Амар сайн харагдсан шүү дээ. Юу гар яах хэвчтэй бэ гэж. Энд хэрэг амар хотлааш.
арай түн болчлоод тээ бүр ингээ амар хич тамирч шиг гэтээ нарутог эн чин бараг зөв юм шүү бараг сонид тээ гараа хайна хайж байгаа лаваа ич хэрэг юм шүү тэнэ цэцэрлэг төрөл ийдер дэр гүүхэр яг нэг тийм мэгч нар байдаг шít амар ч хүч мэгцсэн ингээл гүүгээ дам мэдээ галхад байгаа юм шиг тэгээд бараг хилээд өгч байгаа сагдад байгаа Энэ ингэж гүтээ юм аа гэдэг. Йой. Гүүхтэй хэцүү. Гэтэ гоё амьсгаан задарчих юм бол гүүгээ тэгвэл гүүгээ л ээ. Харин амьсгаа яа тээ. Тийм биш байгаа те. Я яах юм бэ? Гүү би тэгтээ жоохон гүүгээ л эхлэнгүү шууд бөөр мөөр хатгаж батгаад бэр. Үхчихгээд байдсан шүү дээ. Гүүгээ бөөрөөр хатгаад гоё тээ юм аа. Тэр юу? Эй, тэр их мэдрэг амар удаж. Яа. Нөгөө манай нэгдүгээр сургууль нэг ингээд сургуулаа тайрж гүйдэг байхад тэгж хатгуулдаг байж илээ. Тэр чинь цаатахын гэдэг үү зүгтээ. Тийм, тийм, тийм. Ингээд нү тэнийж болдгоо. Атралтаа ингээд хараалшаан давчдаг. Йоо. Тэр бүр амар те ёо. Би н жоохон гүгээл тэгчтээм үү гэж. Яг гүйдгүү. Митэт тэ болохоор гүйдгүү гэдэг. Тэр чинээ зүүм үгүйхгүй бол өвдөн өвдгэнд ачаалттай юм шиг байна тий. Буруу ахгүй бол уур шин төртөл юм. Тишгшг. Чадахгүй чадахгүй бол зүгээр ачаалт хаз явчих гээ. Тэгэхээр баг хайкин зүгээр чим шиг гүйдгүү хүмүүс. Би харин алхахаар тавчтаад байдığım хурдан орой дээр нь гарч муу хаягдаад яг тэгээд байхгүй юу. Юу н амир тийм бүгчм удаан тийм хөдөлгөөнт юм Айл бол хурдан очиод хурдан буцчих нь мач юм уу эсвэл тийм хурдан л хөдөлгөөн тийм хөнгөн шингэн тийм юм л амар туртай. Тэгээд алхаал дунд нь банштай цай хийж өөж уугаар. Йоо, тэрийг тий яаж чирж авч явд юм бол бүр хүмүүс историк харахаар банштай цай хийстэй цайтай кофе мошор хийж ийцээ. Үүрч юм хэрэг гайтай санагдаад байтий. Тэр хэрийн кофе ч нь бол бүрстэй амар ажил юм шиг байгаа юм аа. Тий. Кофега очиад заавал чанан маань гэдэг юутэй. Тэгэл ингээл аккумулятор, аккумулятор чирээ. Тий, тог мог тий. Хөөх. Маш их ажилтай. Хүмүүс бүр баштай цайгаад байдаг байхгүй яа. Тэгэл цай байгаа уугаал. Дунд нь суучаал. Орой дөрөнг гараагүй ч дунд нь очицсан баштай цай гэсэн бор буцаа буучих жоо. Жоо, жоо буцаа буусаа. Баштай цай уух гэж явсан юм шиг. Тий. Яг ихтэй зориод хайкинг бол гоё гоё. Тэгтээ бас залхуу залхуу. Э хэцүүч. Уулын дайвар. Бүр яг ингээд climb бүр ингээд яг уулын дайвар. Жохон айлхалттай текст. Тийм жохон айлхалттай. Extreme юм бас амар дуртай. Аа. Нэг үсэрч мөсрдөг тий. Тийм. Онгосноос үсэрч мөсрөөдөг. Чи юу үүл яах вэ? Sky resort нар явдаг гэсэн үү? Sky resort явдаг байсан гэж түрүүч л явсан. Энэ жил амжаагүй. Тийм жил угаасаа жохон яачлаа. Энэ жил хараа юу болчих вэ? Бар байсан онгосноо гээ. Тийм баг онгосноо балаа юм бэ. Дампурсан бахан нэрээ. Би энэ жилийн өвлийг ерөөсөн Монголд баг өнгөрөө. 12 сард гэртээ том чемдан дотор хувцас агаал би танаа гэрээс зайлаад өгье гээл гэрээсээ гараад хандгаад спорт газар идэхгүй тент нэг сар шахуу байж байгаа л ирээл гэртээ нэг 2-3 хоног шинэ оноо тэмдэглэл шууд нэг сарын ихэр Казахстан руу бас 21 хоног шахуу бэлтгэлээр явангуута ирчингүүтээ дахиад 2 хоног шууд Турк руу тэмцээнд яваад Турк руу тэмцээнд явж ирчээ дахиад 3 хоног гэртээ байж гэснэ Индонез руу явчих жан заяа. Индонез яснаа дахиж ирэнгүүтээ карантин 14 хоног гэр. Тэгээ сая нэг гэртээ чимдаанаа чирэл. Йоо. Сайн байна уу? Ирлээ. Тэгж нэг гэртээ байлаа да. Одоо дөө сайхан амраад авчих юм байна дөө. Тэгээс одоо гайгүй болчих баха. Одоо багэр амралтын ядаргаанд ороод байгаа шиг байна. Би ч гэсэн бүр арайчтэй. Би бүр ажил хийх дургу болтлоо амарч ашиг болсон. Муу зан сурчт юм байна. Амар сонирн болцсон. Бос муу санагдаад. Харин тэ бүр ингээд нэг тийм сонирн л болчлоо. Нэг тийм назгаа болчлоо. Ёс олч нэг гертэ нэг гиз таталт хий да ухааны баг бүр тийг. Тэгж энэ ласан хэлээд бүр. Чи хит сонирч чадах уу? Яг хит сүнэ чадхгүй яг ийм ингэ сүнэ гэвэл нэг 50-60 марлах хөө би 3 сүнэд шүү дээ. Тэр бүрэ бахархаад байгаа шүү дээ. Гарын хүч амар мó. Гэртээ дасгал хийх юм гэх юм бол яг 20-23 юм уу 5 маа юм та. Тэр 100 муу ч юм уу те. Яг тасралтгүй бол нэг тийж үзэж байгаагүй юм байна. Сүнэх ихтэй амар хэцүү тасралтгүй юм санагдаад тийш. Өөрийгөө ингээд газраас хүмүүж ингээд бат. Өөрийгөө өргөж ингээд би нэг ч чадахгүй. Би бүр за нэг хийлээ за ёо байли гэдэг ингээд лах нэр. Нэг хэсэг нэг фитнест явж байхад би нөгөө ингээд юм дээр ингээд өөрийгөө нэг татдаг болчихъя гэдэг бүр ингээд амар зоригтой. Тэ нэг ч татаж чадахгүй юм хэрэг бүр. Яаж хадгалж болох вэ? Тэ би явахгүй юм чинь тийм амар хүчгүй гар бүр. Бүр яагаад юм бэ? Юу юм бэ? Аа тийм.
Миний хөрөө. Ми хад ингэ хэрэгтэй юм шүү. Воо. What? Дээр муухан бандастер оост. Хэрэгтэй. Стэ муухан бандастер шүү. Йоо. Тэгэл би миний нудаадгүй хаа. Бормороор тосолчих юм бол нөгөө нэг бодвилт ингэ тэмцэмцэн бормороор очихоор болчиход. Тийм байн те. Йоо йоо йоо. Гай хүчтэй амар байна яа. Харин тийм ээ. Гай хүчтэй чанга. Тийм чанга хүчтэй нэг юм сулбайсан биш вэ мээрэн те. Тэгээ өөрөө нэрээ татаа сурчсан бол нэрээ тэр бол амар том амжилт. Амар хүч чаддаг. Нэг л татдаг болчмаар байна. Тэгсэн чинь фитнесөө таачлаа. Одоо хэлээд нэг тийм л зоригтой байгаа. Аа. Зяа, сонирхолтой зүйл байгаа юу? Юусэн мартаагүй ч юм уу? Байгаа шүү. Сонирхолтой гэвэл BTS-тэй холбоотой. Аа, тэр BTS-тэй холбогдлолтой зүйлүүд хизээч мартахгүй. Би бүр тэмдэглэлийн дэвтэр дээр бичдэг ус чинь хэсэг зүйлүүд ээ. Тэгэл уншингууд яг нүдэнд нөгөөний болсон явдлууд нь гарч ирж байгаа. За тэр зүйд чинь болохоор тоглолтын үзчихсэн юм аа. Тэгсэн чинь гинт намайг урингуутаа хамтлагтай гişүүнээр авцсан заяа. Би бүр тэгэл хамтлагтай гişүүн орсон. Тэгсэн мөртлөө солонгос хэлээр би мэдгүй шүү дээ. Үг мөг нас яггүй цэвэр дуудаж чадахгүй. Тэгсэн мөртлөө яг өөрийнхөө аялгаар гусаалах шиг байна. Тэр тоглолтод нь тэгэл намайг хүмүүс бүр амар дэмжилээ. Аа хста нэрээ урагшаа амжилт амжилт. Хста нэр болж ийн молж ийн гэвэл солонгосоор яриад байгаа хгүй. Тэгсэн мөртлөө би тэр нь ойлгоод байгаа. Тэгэд би чим баар BTS нэг гişүүн бол болчихсон юм. Аа тийм зүт тийм зүтсэн юм даа. Чиний гişүн миний бодсноос амар ааш мутайсан. Намайг баг ингээд дуулчдаггүй юм болохгүй нэг жоохон хямсаж масаагаад тэрний нэрийг хэлчихэж яав. Аа. Жийв жоохон их цантай байсан юм шилээ. Гэсэн байсан шүү. Тийм надад тэр нь таалагдаагүй. Тэгээ миний үнэлэмж жоохон буурсан. Оо чүтээс олон зайн үнэлэмж хэцүүтэй. Бүгэн бол хамгийн амар тийм бүр I'm your hope, you're my hope, I'm J hope гэдэг байхгүй тийм. Дандаа тийм байхгүй. Тэгэл надад бүр амар ихсэн гаргал чөтө нэр I am I айнаас зүрөөд энэ буруудуулаад энэ муулаад ингэ над руу хэлэн зэлэн гээд. Тгийж нэг зөдөлчихсэн. Чтаар бол тэгээд аа үстэй ганц хоёрт нь хайр сэтгэл холбоотой болжсэн байна. Йоо би бүр амар зөдөлт юм аа нэг зөдөлт. Тэгээд дунд нь сэрчдээ штэ. Тэнгүүт ёо штэ нэрээ гүхтээ буцаж занж умтаад өргөжлөл зөдөлч юм өрлөл. Би бас яг өргөжлөл төсөөл мөсөөлт штэ гоё зүйл байвал. Эсвэл шал өөр. Тэгсэн мөртлөө BTS-т холбоотой өөр сэдвэр зөдөлч юм өрлөл. Тэгэл ер нь зүуд мүтэй бас гоё бичгийг амар илүүд үздэг. Нэг гоё гоё зүуд өгдөн штэ. Тэд нэр гоё нэг хэсэг амар бичдэг байсан юм аа. Тэгэл уншиж мушингууд яг тэр зүйл яг бодит амьдрал дээр өмнө болж исэн юм шиг гой нүдэнд дан гэж орж ич мэрэл гой санагддаг тийм. Хайр сэтгэл холбогдлооч. Ер нь романтик вэ? Би юу? Яг романтик уу? Романтик уу? Айг баха. Тэгэл бас үгүй яг. Найд залуутай яа гэж аявуух асуусан бэлээ. Найд залуу байгаа. Яаж ч бол нэрхгүйсэн ч болно. Хувийн амьдрал руу нэх амар яахгүй байгаа. Миний чинь анхны айр. Тэгээд анхны үерхэл гэх юм уу? Тэгээд ер нь маш найз залуу байгаа. Тэрнээс л өмнө Instagram live итэр хийгэнгүүт оо юу найз залуу өст өөрийгөө яа гэж жиж мжигээр би чинь бүр мээр өөртөө хэлдэг байсаггүй. Тэгээд сүулт л уржигдэр нэг live хийсэн ч хүмүүс найз залуутай болцсон юм хэрэг болцсон гэсэн чинь өөрийгөө яа гэд өөрийгөө аргалцсан юм уу чи? Болцсон болохоор найз залуутай болж байгаа юм уу гэдэг. Нэг удаагүй байгаа юм шиг байна тий. Нэг удаагүй одоо нэг сар хоёр сар болж байна уу? Тий. Эсвэл хөөх үе дээр гоё үе дээр аах. Гоё эсвэл гоё шүү. Эхний жил бол ер нь амар гоё шүү. Эхний хагас жил. Тэгээд ячлаа анхны ер. Одоо тэгээд яг одоо чиний бэлтгэлтэй бэлтгэлтэй байх үеиг бол яг мэдрээгүй байгаа мэдрээгүй байгаа юм тийм яг нэр ажилгүй үед яг карантины үе хэлсэн шүү дээ тэгээд одоо яг хөл хоройд тавигдаад ирэнгүүт би чинь баран ингээл сар хоёр сар шахуу ингээл тэмцээн уралдаан нар явчих шүү дээ жинхэнэ заа тийм тэгэхээр жинхэнэ яг шалах тийм яг тийг яаж тогтож үлдэх нөө яаж хүлээж авах нөө гэл би чинь тэгэл амар тэгэл эргэжтэйчүүд зангийн мэдчихэв чи эргэж хүмүүсийн дундаа саргал чон гэтэ сайхан энэ ийг далимдуулаад сайхан гоё өрхөт ахгүй гоё штэ гоё яах оо зээ тэ нэг амар хувийн юм яриад яах яа гэр бүлийн хүмүүжлийн талаар яриа танаа ээж авч юу н чамаа яаж хүмүүжүүлжсэн багаас ч ямар зөвлөгөө өгчсэн загинсан уу зодсон уу эсвэл ямар нэгэн одоо яаж одоо энэ энд хүрсэн бэ гэдэг ч юм уу тий багаас чинь ямар нэг юм
манай аав бол амар тийм дуугаа хүн тайван хүн. Ер нь бол би аавдаа баг нэг ч удаа зодуулж алгадуулж байгаагүй гэхгүй. Тэгэл ээж бол яг тэр талаас нь бол тулж ажиллана шүү дээ багаас нь. Тэгэл яг аав бол гоё ингээд үг хэлэхгүй үйлдэл үзүүлэхгүй мөртлөө цаанаас ингээд ойлгуулчдаг нэг тийм аав сүрдчдэг гэх юм уу. Ээжээс бол тэгэл ярина бие мах төр болохгүй бол үзэрнэ гэхгүй. Тэгэл үг ээж бол яг баян нэг үгэлдэг байсан хүн худлаа илчлэхгүй хүний итгэлийг олох амир хэцүү алдах амархан тимчс яг өөрөөрөө л байх хэрэгтэй гэл ер нь яг гэр бүлийн хүмүүжлэг бол би бол ерөөсөө алдаж чадахгүй олж чадахгүй зүйл л гэж боддог гэр бүлийн хүмүүжлэл олоход хэцүү алдахад алдаж болдгоо гэх юм уу тийм тиймээс бол тэгэл бас яг ээж аваасаа бол яг гэр бүлийн хүмүүжлэл гэхээс илүү бас спортоосоо бас гэр бүлийн хүмүүжлэгэд авах хэрэгтэй зүйл авсан юм шиг санагдаад байдгийг надаа Харин хүмүүжил ер нь хамгийн чухал юм байлээ. Яг тэгээд яаж заавал аав ээж гэхгүй юугаар ч хүмүүжлэгдсэн байж болно. Тэр хүмүүжил тэр нэг багад үлдсэн юм л энэ насан туршдаа ингэ байсаар л хизээч өөрчлөгддөггүй юм шиг санагдсан яг тийм. Тэр хүн уг хүн нь болчдаг. Тэрийг нь зөвхөн импрув хийж болно, сайжруулж болно тэрнээс биш. Яг хүмүүжил нь бол хүмүүж. Тэгээ ер нь аав ээж амар чухал байгаа байхгүй тий. Чи ингээ аав ээждэг юм татна гэр бүлийн бүтэн гэдэг юм байгаа чиний яг энэ гоё хүн байх. Юунд амар нөлөөсөн байна шүү дээ тий. Тэг юм гоё дэмждэг, ойлгодог гэр бүлийнхэн. Гоё. Гоё юм байна. Мундаг хүн байна. Харамч. Я, за ингээд асуултууд дуусчлаа дөө. Тэгээд ер нь ярьсан юмнууд байгаа. Бусууд дандаа ярьсан. BTS-ийн тухай яриач мариач жингээсээ яриач жинний тухай асуусан. А, өндөр асуусан байсан. Өндөр үү? Миний өндөр чинь 71.2 шүү дээ. Тийм. Тэгээд болоод байлаа. Тийм. Таны нүс тасарсан юм уу гэдэг байна. Энэ үү? Энэ хараа ингээд жижигэн би дахиж нэг жоохон цайруулах гэж үзсэн чинь ингээд босцсон байна шүү дээ. Тийм. Ингээд яатсан, хугарцсан. Оо. Талын амар урт хугацаанд байлгцсан юм уу? Харин тийм шиг үлээ. Тэ нэг туглан цаасанда тэнгийн амар сүрдэгэд байгаа. Тийм байна. Харин энэ тэгээд ингээд хугарчсгэл юм бэлээ. Манайхаа гимтээ тургачж байгаа юм байна л да тий. Хуурашаад байгаа юм уу? Мэдхгүй тө яад гимтцэн л юм шиг үлээ. Ингээд жижигэн baby hair нүд. Харин тийш сүрдэг. Тий одоо ингээд эвлэрсэн шүү дээ. Бичлэг үзсэн үү? Гэртэ уйдчаа уснуудын амар цайралт марал хийсэн чинь нүгөө уснуу ингээд бүр салж унж манаа. Харин салж унахаар юм бэлээ. Ингээд би ингээд түрхчээд Тэнт нь орооцолдод ахрна гэсэн хамаар ингэсэн байхгүй юу? Тэгээд дараа нэг бүх юм байгаа харсан чинь ингээд энэ бүр амар борж ийцэн байсан. Тэгж аим мэдхгүй ингээд самаар ингэсэн чинь бүгд бараг засварчт юм байл шээ. Харин тийм энэ бол ингээд цэвэр төлөлт юм байлээ. Нэг үсээд ах юм бол биш юм байлээ. Бүх үсээ ингээд цайруулдаг хүмүүс бол яа. Тэгээд баян цагаан саар лс дэвжид хүмүүсээ. Тийм тэр нэг К-ийнх нь. Йой. Амрын тод өнгөтэй ягаан магаан өнгө чи тэр чинь бүр ингээд угаасаа л хар устэй л төрүн шүү дээ. Тийм өнгө гаргахын тулд тэр чинь амар их цайруулж. Эсвэл цав цагаан байх үү гэм бол. Магадгүй. Тийм амар үс хүчтэй гэж магадгүй. Үсээ бодох бол нэрээ айгүй асуудалтай юм билий. Гэхдээ зүгээр ээ би нэх яахгүй л хангой өөртөө таалагдчихжээ л бол. Тийм. Ямар үдсэн биш гэж бодоол. А та ерөөсө нүрэ бодож байгаагүй биш. Үдсэн бодож байгаагүй. Нэг энэ дээгүүр ингэж угрууга ирсдэ явж байгаагүй. Энэ доороо нэг юм амбраамаар амбраамаар ирсэн. Тэрхтээ цайралт нь амар баг. 2-3 тоон л багасгаж ирсэн. Энэ болохоор би амхандаа нөгөө бүр цагаан болгоё гэж бодсон юм. Тэгээ зарим үссэн цагаан болцсон баг. Харин тийм байна. Тэгсээр нэ бас яг бүрэн болоогүй би нэг жийтэл төрхэйгүй юм шиг байна. Тийм л. Бүр яг өөр цэвэр өөр. Яг ингээ карантин амар зоригтой. Карантин бай. Би ерөөсөө тэгж амар том зориг гэж ерөөсөө хараагүй шүү дээ. Амар зоригтэй л юм хийсэн. Цан бол яагаад гэдэг. Сурцсан бол тэгэл ингээж эндээсээ аваад чаалчаал. Тийм төлөвлөгөөтэй байсан. Яа би нэг чихэд нэмж цаалсан чинь нэг юм дэжлээ. Би яс яг ингэж цоолж аваад нөө бэлтгэл мэлтгэлгээд эмэг байнг зүж болохгүй авсарга битүүлчих шиг. Харин ч амхан битүүрхэр юм биш. Чих ингэ тэр чих таавдцсан шүү дээ. Тийм. Нэг талтаа тэр надалтаа дэрлэж унтахаар өвдчихнө. Өвдчихл. Йоо ээ өнөөдөр хоёр дахь хоног нь. Ингэ нөгөө гэртээ байгаа ганцаараа байж байгаа ингээ өөрийгөө ингээл ягаалах юм билэ. Өөрөө цоолсон юм. Гүлтээ. Тэр өөртөө юу хиймээр санагдаад ингээ. Баах юм өөрөөсөн. Өөрөө ихтэй энэ чихэм ихэ цолчтгэл хэвсэн шүү дээ.
юу л харандааны цаасан ингээд үрцээр агаад ингээд орчдөг л байсан шүү. Өвчтэй маниак хүүхдүүд байсан юм шиг. Манай ч өдрөөс хамраа ингээд өөрөө цолцсон юм шиг. Харин би ингээд хамраа өөрөө цолцсон юм гэж бододог шин. Яа, яах юм бэ? Тохир салайтай. Тэг нөгөө цайны шаар хийдэг үстэй. Тийм тийм л ор шаар хийдэг юм тийм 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 идэлдгөө цэвэрхэн гэдэг цайны шаар хийдэг. Вирус нэм чаарлахгүй дөө гадуур вирустэй. Манай тэгтээ гадуур авахгүй ах гэж найдаад шүү дээ. Хоёр ихтэй хүл хараа тавьдвал хамгийн дөрөнд юу гэж юу нэ гэж бодож байна. Ерөн. Нэг сайхан пи ууцвах юмсан. Нэг хийж бодсон юм байхгүй шүү дээ. Кино театрт үзмээр. Кино л үзмээр. Нэрэ кино театрт ажиллахгүй байх шүү дээ. Би хоёр попко яг гэртээ эдэд болоод ингээд болж л аалта тэтгийг. Яг гоё орчин. Тэр тэрийг мартсан биш дээ бүр. IMAX-д ингээд нэг гоё кино үзмээр ч юм шиг санагдаал байх надад. Хамгийн сүүлд ямар кино үзсэн бэ? Яг кино театртөө би нэ Тарантиногийн Once Upon a Time-ыг үзсэн шүү дээ. Би тэрнийг үзээгүй. Joker хийж харлаа. Би хамгийн сүүлд Joker үзсэн. Тийм Joker үзсэн. Чи ч одоо намар уу баг? Намар. Тэнийш би намраа шааш тэгвэл хинт кино театрт ороагүй юм байна те. Би ч гэсэн. Тийм. Кино театрт будаа олж байна. Харин ч тий. Баллаа юм. Кино театрт кино л үзчихсэн. За кино театрт арай л хоорондоо хоорондоо дөрөн суудлын зайтай суу. Бүр тийм тусга үзрийн сал яг тийм MyPig нь баг онголчмар юм биш үү? Тэр чинь бүр мангар холхон байдаг үст тий. Хоёул хоёлаа хол зайтай суудаг. Тэг маск заавал зүүн гэж үгээ. Тийм маск зүүчих гээл. Гэтэ ерөөсөн маск нь тох. Попкорнс кредит жүдэ та. Өөр чинь кино нэрэ кино үздэг гэдэг бүр мартцсан биш тийм байдгийг. Тийм тэгэд өөр юу хаалье? Яг клуб клуб бол нэг уу гасаа харахгүй л тий. Нэг шоу үздэг байсан. Нэг шоу үздэг уу гасаа. 100 play time-ыг л алдчихыг гэхээс айж ин да. Play time надам мэт нэр тий. Одоо энэ чигээрээ ингээ канселтал яваад ах юм бол хизээ хүртэл ингэж явах юм бэ? Харин тийм ямар барьцгүй байгаад байна тий. Тэсэн чи ингээд дандаа маскнаас хамааралтай амьддаг болч л яг уу дандаа маск зүүдэг. Йоо, та нар маскнаас цалах чинь үү? Бүр амар цалах. Миний чих бүр ингээд мөнхийн өвчнөтэй байна. Гар дилдэн болохгүй юм шиг. Харин тий нарын ингээд хэсэг нь бүр өвдөд ингээд заац. За дөнгөө хөнгө годон чөдөмжөр явахаар маск тайлчихдээ шүү дээ. Хагаад байсаа хагаан байрлал. Бусад үед яах вэ? Тэл өмсөл явжлаа л та. Гэтэ нэг хятад дөнгөж вирус амар тархаж байгаа нь олчууд нэг ийм арт эдрийг амар хосолч өстэй тэр үе бодгор ине дээр харин тийм гэсэн чинь одоо хараа одоо бүр эх орондоо 30 тохиолдолтой гэдэг 30 болцсон уу 30 болцсон 30 болцсон 31 болцсон яг нь ялгаан дотор байхгүй л гэж үгүй байсан шүү дээ дандаа дотроос олчихгүй л гэдэг сая нэг бараг алдан галцсан шүү дээ харин ёо сонгодоо сөрөг ураа тэгж гэттэй тийм тэгснээ нэг зург нэг хинэттэй шүү дээ ингэж ингэсэн нь тийм медаль аваад ам уу яа харин бараг тэгж тэгж ууж муух гэдэг ам уу яаш юм бараг бүгд маск үзүм өөртөө маск үз тээ гайгүй дээ одоо Америк л автгаад авчул өгн бусад одоо Америк нэрийг юу болчихно Америк бүр амар 600 мянган хүн 2 сая хүрсэн үү тохиолдол нь тохиолдол 2 сая хүрсэн 2 сая 200 хүрсэн бүү 900 амар угаасаа тоо нь бүр амар хараад одоо зүгээр тоог нь харч чадхаа байсан шүү дээ хиндэ бүр амар хэдэл байхад амар харддаг байсан шүү дээ жоохон нэмэгдэхэд мэдэгддэг 1000 зан гарагдсан одоо бүр 700 мянган одоо тэгээ хідээр мэдэгдээд нэмэгдээд байгаа нь мэдэгддэг нэг харахад л Америкт одоо өөртөө маск зүүж байгаа юм уу одоо зүү гэж байгаа юм би л 2 сая 263 мянган 154 мянган тэгснэ оо shit айна оо 700 мянга ч шти юусай. Тоо сай хөрхнө. Өчигдөр 600 гэж би харж байсан шти юм амар юм бэ. Оо би 400 нь харж байсан гэхгүй. Юусай Spain, Italy, France, Germany, UK, China, Iran, Turkey, Belgium, Russia. Тэгээ Russia-г харсан чинь Russia одоо Орс сүлийн үед бүр айгүй нэмэгдчихээн тий. 16 мянга ч аахгүй юу. Хөө. Тэснэ а total death гэсэн чинь 313. Тэгснээ дээдлийн доотлын бүх урсуудыг нь харахаар дээс нь болохоор 50,000, 20,000 гэсэн байгаа. Орс айгүй бага аахгүй нэсэн үү? Сิจгтэй байна гэж үү? Үгүй юу. Гэз дээс нь айгүй бага аа болохоор эмчлээд байгаа юм болов уу? Тийм. Би тэд ихдээ амар азтай байсан шүү дээ.
Казахстанд очиход ямар ч юу байгаагүй. Индонезид очиж ямар ч юм байгаагүй. Тэгэл яг Казахстанаас буцсан чинь Казахстан анхны тохиолдолд илэрлээ гэл. Индонезид очисон анхны тохиолдолд илэрлээ гэл. Одоо тэгсэн чинь юу Казахстан чинь 2000-3000 юм. Казахстан бүр сүүлийн хэд хоногт бүр амар нэмэгдчихлээ тий. Индонезид чинь бүр 10000 давцсан уу юу? Оо тийм үү. Тий. Бүр амар давцсан гэд. Бид нар чинь яг базардал базардал ятсан байлээ. Харин тийм юм шүү дээ. Тэгээ бошихон гайгүй болосой л гэж найдаж байна да. Харин тийм. 0 болсон цагт маска тайлах мах таа. Гэхдээ харин тийм. Яг хизээ тайлах юм бэ маска? Монголд одоо тэгээд яах юм болж байна. Одоо тэгээд яах юм бэ? Юу нь яах юм бэ? Сургуулаа бэлчлээ. Бүх үйл ажиллагааг 9 сарын 1 хүртэл боловлгож байгаа юм болов уу? Яа, зөний cancel марк үүдэг. Тэгээ бүр зуны аагам халуун масктай. Ой. Одоо харин дулаарад бүр бүчмдэд тахчих юм. Зум бүр алах юм байна л та. Хөл ингээд ингээ хөлөр ингээ боролцоо. Маск тийм зомнод байна шүү дээ. Зөнд нүдний шил зүдг нэг тухаварал боролцоо тээ. Яг нэг Монголд маскны хомсдол нэг хэсэг байсан шүү дээ. Тэгэхэд яг Индонезид байхад би нэг зүгээр том супермаркет ороод чихэр шоколад эргүүлээ явж байсан хайхгүй. Гэсэн чинь нэг том супермаркет ч нөө эмис сайдын дотроо байдаг та. Өөртөө үйлчлэх гээд. Тэгэл тэргээ тэр явж чих хоёр маск нөгөө нэг дотроо 50 ширхтээ хоёр юм хайцсан маск гэж дий. Тэгэл зүгээр эргэн тойрны харчлах гэсэн гээлс авч байгаа юм чи. Йоо тэгэл одоо бүр аминд орч баг дуусчих. Монгол тийм үү? Тийм. Йоо бүр амар баярлал. Гэсэн чи манай багийнхан баг дундаа игээ шаглаа зарчил да ухааны бүр. Юу шаглаа зарах та нар монголч өөртөө маск гэж яах гээд байгаа гэд. Тэг бүү юм болчихлээ. Одоо маск юм зарж байгаа юм. Одоо ер маск энэ айгу байгаад байна шүү дээ. Эмээсэн оролтныг удаагийн маскнгууд байгаад л. Нэг хэсэгс чи Монголд маск 1500-2000-аар зардсан уу? Төдийн маск. Амар. Уг нь бол 250 л маск гэсэн. Тэр нөгөө манай сонсогчоос ирсэн солонгос масктай аминд орсон шүү дээ. Аа нэг бэлэн гэдэг хэрэгтэй. Тийм, тэр өстө хөөх. Гай хар өнгийн гоё. Тэр ястой гоё маск байсан бэлээ. Тэр алдахгүй. Тэр алдахгүй га тий. Тэрнийг лав марах. Тэр бүр чихмих нь мангар эвтэйхэн гоё маск байсан. Даун маск юм уу? Гэхдээ нэг удаагийн хэрнээ арай нэг тийм зузаан дуу материалтай, арай нэг юм байх. Хар өнгөтэй хамгийн гол нь. Тэр хар өнгөтэй. Хар өнгө гоё. Тэр нэг удаагийн хар өнгөтэй. Айгу гоё. Цэвэрхэн. Одоо би танад бэлэг яасна уу? Манай карантинд жахад монсоос бэлэг өгсөн шүү. Оо, манай бэлэг байтгаа бүр юу ч үгүй. Аарч амирх маск, санитал, дархлааны юм өгсөн ш нь хөөхөө. Тэгээ ингээ гараараа захаа бичсэн. Оо, тийм үү? Тийм, за ингээд сэтгэл санаагаа сэтгэл санаа чинь сайн байх болтугай ингээд бүгдээрээ хамтдаа даваад гарнаа. Тэргээ. Oh my god. Бүр яг ингээд гараараа бичсэн. Тэгээ хүн болгоно. Гаргаараа өөрөө хүмүүс юм битсэн байгаа. Өөрөөр ингээ бичихтэй. Тийм үү? Тийм. Юу исэн шүү дээ. Юу хөөрхөө. Аа хөөрхөө харин тийм. Би гоё л эдэм билээ. Баярлалаа. Өөллөө. Тэр маскаа тэг одоо л тэргэлж байгаа. Тэнд харин жоохон багтаад байгаа юм аа. Жоохон материал дутуу хийц юм шиг л. Бид чи юу маск гэдэг гаднаас чихэр шоколад ч оруулахгүй амьдлээс үү? Бид тэт ямар их чихэр шоколад ярьж байна. Чихэр шоколад гэдэг үг амар их ярьчлаа. Чихэр шоколад гэдэг. Чихэр шоколад гэдэг мэр сангатад шүү. Зяа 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 зяа. Зяа зяа ингээд усах уу? Хитэн цаг болчихлоо. 2 цаг 40 минут болчих. Оо. Юу сайн ирсэн гэж байна. Зяа зяа тэгээд манай 50 дахь дугаар буюу одоо манай дараагийн дугаар бол манай 1 жилийн ойн дугаар болох болно. Өөрөөр хэлбэл яг энэ одоо тэхний жилийн хамгийн сүүлийн дугаарт хамт байсан намунда нанада баярлалаа. Тэгээд зөндөө гоё сонирхолтой юм ярьж өглөө. Тэгээд яг инспирэшн байхаар охин байна. Тэгээд баярлаа. Баярлаа. Намайг үрж оруулсан баярлалаа. Гэтэ би бүр анх амар айчсан. Йоо надад та ярих сэдв өлдөх юм бол нэг баахан бэлтгэл гэсээр гадсан баг гэсэн чи харин сансны бодход амар гоёала. Би ч хамт чинь баг 11 сар баг 12 сар. Тий 12 сар бэлтгэл явахаас өмнө чсэн. Тэгээл оны ихний цочмон чинь гэсэн чи тэгээл амар амжилтгүй. Хоёр тийм нэг 2 7 хоног амарч мамарлаггүй л. Тий 2 7 хоног амарсан. Тэгээ та хоёрын Йог бол амар сонсох дуртай. Би Балчмагч ордог эпизодчтой хизээлээ 6 сард энэ үү? 8. 8 дугаар эпизод. 6 сард ахаа. 6. Тийм байх, тийм байх. Тэрнээс хойш сонсож эхэлсэн дээ. 8 дугаар дугаараас нь эхэл сонссон. Гэтэ өмнөх дугаараар нь бүгд сонсцгоо. Баярлаа. Ийм гоё.
сонсогчтай байгаадаа баяр тайна. Ой, би таарийг сонсдог гэхээр бүр аа. Сонсгоо штэ, тааж од штэ. Үгүй ээ. Байхгүй юу ялж байгаа. My god. Ер нь бол амар гоё happy байна нөө баяр тайна. Бид хоёрт бас амар happy. Амар гоё байна. Тэ гоё ялцлага боллоо. Тий. Би бас наа гэхээ нэг яриа биш болов уу гэж би жоохон бодчихсон. Яг ч юм нэг дараахан харагдаад байсан. Тэгээд гэсэн чинь яг үндэ айгүй яриа маш сайн ярьдаг юм байна. Дуржигнуулаад ярьдаг юм байна. Би амар хурдан ярьж гинөө ер нь гайгүй. Гайгүй нөө. Тий. Баг зэрэг хурдан талтай гэдэг гоё юм. Жүжиг гэдэг байхгүй. Тэг хүмүүсээр ойлгохгүй аа гэж үгээд байдаг. Гэхдээ амар тод ийм хурдан ярьж байгаа хэрнэ бүх үгээ амар тод хэлдэг юм байна уу? Оо баг төгтлөгчсэн. Аа тийм ээ. Мэргэжлийн онцлог, мэргэжлийн онцлог. Тэгтээ яг нь танихгүй хүндлэнгийн мусаар хараа амар ичимхэн эсвэл ицантай гэж бодоод байдیں۔ Тэг яг ингээд яриад үзэхэр дэлжих дэлжих. Харин ицантай мантай бол ерөөсөө биш юм биш үү манайхаа. Ста гоё байлаа. Гоё инспирэшн авлаа. Зөндөө олон залуу хүмүүс бас сонсоод инспирэшн авах бах. Тэгээд бас үеийнхаа тий үеийнхаас доош хүмүүс бас зон сонсдог болохоор бас тэр хүмүүст хандаж хэлэхэр үгүй байвал хэлж болно тий. Ер нь тэгэл дуртай зүйлээ л олоорой гэж хэлмээр байна. Тэгэд ер нь дуртай зүйл олцсон байхад цаашдаа тэгээд ер нь бүцүүл чинь ингээл бонус болол ирнэ шүү дээ тийм үстэй. Яг дуртай зүйл олж чадахгүй амар олон зүйлийг хийгээл филдэд байдаг хүмүүс байдаг шүү дээ. Тэр хүмүүст ижлэхэд л ер нь битэн шантраарэ дандаа ирэл хайгуултай байгаараа шинийг сэтэж шинийг олж агаараа чадахгүй зүйлээ чадахын тулд хийж агаараа чадахгүй гэд нэг шантраад өөр зүйл рүү явчихдаг хүмүүс байдаг шүү дээ. Тийм хүмүүстэл ер нь бол битий шантраарай л гэж хэлмээр. Яг үнэхээр болохгүй байхын бол дахиад өөр зүйл рүү хүч сорж үзэрэй чинь тийм. Дуртай зүйлээ л олоорой гэж гуйж ий гэдэг. Тийм шүү дээ. Тэр чинь л ерөөсө бидний амьдрал дутаг өгдөг зүйл юм байлээ. Ачаа л өгдөг гол зүйл. Тийм. Окей. Өөр хэл юм байна. Өөр та байхгүй штэ. За тэгээ баял гэж штэ. За миний хамгийн дуртай хэсэг. Танд хэлэх юм байна. Зөндө бэлтжсэн. Надаа хэлэх юм алга уу? Тийм бүгдээрээ тэгээд. Дараагийн дугаараар сонсч аваад. Тийм. Нанаг оруулсандаа маш их баярлж байна. Энд тий сонсож байгаа хүмүүс л хэд битээд энэ хоёр гомдоогоод байгаа арай. Хүмүүс тэгээд сонсож байгаа заримдаа нүг YouTube руу орохоор хүмүүс нүг үздэг юм л шүү дээ тий. Тий арай балгуулж малхуураад битээд тэгээд арай шүү. Очоо зодчих шүү. Хоёроос YouTube-ээ сайн контентээ сайн хийх хэрэгтэй юм лээ. Хийж гэнэ тий. Зөвхөн бас подкаст оруулахгүй бас өөр олон хол юм хийгээд байвал гоёлох аа. Тэгээ одоо YouTube-ийнхаа очиг бас олохгүй ингээд яваалаагаа тэгээд Басна. Одооноос хоёр өмөр чамбал хүнтэй олцсон шүү. За яа. За манай хамгаалагч аа. Хамгаалагч аа. Зод хүнтэй шүү. Очоод өшөглөн шүү. Нэг эрэгтэй хүн зодч үзсэн үү? Үзээг үзэж болно шүү. Үзэж болно шүү. Тэгэл. За. За яах вэ? Тэгье. Баярлаа наанада. Гой дугаар боллоо. Та бүхэн таалагдсан байх гэж найдъя. Тэгээд дараагийн дугаар уулз. Bye. За тэгээд дуу яах юм? Битээсэн дуу. Аа за дуугаа явуулнаарай. Битээс одоо бич хэл. Битээсэн flex байна хар хун гэд. Хар хун. Окей. За тэрийг бид хоёр ч гэсэн сонсъё. Клипийн үзээрэй за. За. Окей. Би гэд нэг зал тэр залуу зүр тавь. Чиний хайртай залуу юм байна те. Угаасаа тэр клип дээр жоохон гол дүр ортой. Аа окей. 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 Bye. Bye.